8th and 12th getting just a point, and from 13 to 16 getting barely anything at all. So that is where my concern really arises, because honestly, Lakshay, we've seen so many of those teams kind of surviving till 17th or the 18th minute, Оройн pretty much дэргээ. into the late mid game, and Оройн still минь. just ending Right. up with nothing. Kind of breaks Финалийн our тоглолт heart. болох So for өдрийн that, минь you need to get төргий. the eliminations. And yes, ladies and gentlemen, one final look at Бид all your өнөөдөр түүхийн contenders гэрч out болж here. магадгүй. Aegon, they're also doing it. They've also been pushing themselves through. But yesterday, T2K also managed to pull off a comeback. You know, that final chicken dinner just bolstering up the ladder. And they also are in prime contention of trying to make it into the top 3. Absolutely, but of course, along with that, let's also have a look at the storyboard itself, which as of now clearly defines DRS Gaming, sitting all the way on top with 223 points. Now, that is a pretty decent lead, in fact, a massive lead, if I can say so myself, for DRS Gaming. But at the same time, DRS IHC Gaming Esports, God like 223 Stalwart, points. they're going to have to IHC bring Esports in the 182. best God like performance of their careers to be able to, of course, overcome DRS Gaming, to be on top of the leaderboard overall, as we would want that competition to go up against DRS Gaming. At least one team should definitely take that to themselves. But along with that, of course, as Fixes was just mentioning, T2K Esports, I mean, they are also on a climb with this ladder going in their favor. And of course, the final game that we saw from their side, getting the chicken dinner, has boosted them again on the 4th position as of now. 2-position jump is what we saw from their side. At the same time, Agon IH Esports is another name that I would want to bring up. Now, they have slowly but surely started bringing in those numbers, and today I'm hoping to see them climb up into the top 5, hopefully into the top 3, but it is going to be a very tough task because the teams that are sitting all the way up on top, well, I mean, the competition is pretty fierce between them, IHC Esports, God like Stalwart. But moving on away from the first page itself, now this is where on the second page I would want to focus on, because the teams that are sitting from the 9th to the 16th position, I honestly expect, Fixes, that they are going to be bringing in a very havoc-based gameplay today, because it's pretty much, you know, go all in or go home, basically, sort of an approach that I'm expecting from those teams, especially the ones sitting on the 13th, 14th, 15th, 16th position, because they've got nothing to lose, and they've got everything to gain from the gains. Oh yeah, they certainly do. And you know, as we take a look at High Voltage, well, this is one of those teams that started off with a beautiful High chicken Voltage dinner, эсвэл and бэндэр they've had their 135 fair share pointтэй of явж laughter. байгаа. There have been days where they've been getting those chicken dinners, but then there have been those moments where, you know, Тэрэн чимэд нас нар High Prox маань төвч байгаа pretty түүний early хай on. оройн дөргий. So today is a day where they really need to Ханга just хаа work их things гисэн out. байна. I mean, Даги 135 бадан points цаад where the rest of халтарсан the гадаад competition хэлхийг is хааж somewhere болохгүй around юм уу зэрэгцээд чиний 170. яриа I сонсдоггүй mean, юм the аа first гэсэн байна. position kind of is a little bit far-fetched, but Энэ хоёрын still, яриг you know, хаачих they юм can бол try their best to go for that гейм саунд нь шууд алга болчихно. Одоо гэхдээ нөгөө clean feed ирчихэж байгаа үед бол би clean feed буюу давхар ямар нэгэн кастгүй лайв стримийг хийдэг. Гэхдээ одоогоор бол clean feed ирээгүй. За магадгүй бүр сүүлийн финалийн өдөр болохоор clean feed-ээ өгөө зөвхөн official сагуудаараа магадгүй тайлбараа хөргүүлэх гээд өгөхгүй байгаа байж магадгүй. Гамбад сайн орой минь гэсэн минь орой минь төргий. Уртнасаа мөх толгоо хийдий хийж дардгаа дарсан гэсэн минь баярлаа. Инх бол пагмочр хай. Төвшин дөрс алтай очир хай орой минь төргий. Өнөө бол инх хурц. За орой минь Prox минь орой минь төргий бүгдээрэнд орой минь төргий. Бид нар өнөөдөр магадгүй түүхийн гэрч болж магадгүй ийм өдөр хаянд тулаад ирсэн. Мөгийн хай. Бадам ханд батхуу сайн уу амжилт гэсэн минь баярлаа. Өөрт чинь ч гэсэн амжилт хүсье. Тэгэд магадгүй түүхийн гэрч болж магадгүй ийм цаг үе дээр ирээд байна. Энэ мэйл одоо айгуусан энэ дээр надад нөгөө clean feed шууд ирэх хэвээр. Тэгэхээр энэ дээр clean feed одоо хүртэл ирээг байгаа. Тэгэхээр бас гайхаад байна. Магадгүй зөвхөн үндсэн official тайлбараа явуулах гэдэг жиж магадгүй. Бямцэр орой минь мөнзөө гэсэн минь орой минь дөрөв бямцэр баяр сайхан жалгаж үзэл сайн уу гэсэн байна. Сайн уу эртээ мөх байсгалан орой минь манайхаа гэдээ ороод ирсэн байна. За бүгдөө амралт өдөр аятгатай сайхан өнгөрүүлж байгаа сте. Окей, ядаж эхэлсэн дууг нь хаачаа гэсэн байна. Даги бадам хаачлаа шүү бро. Ханга IC авраг авчаасаа гэсэн минь оюун баяр хай. За өдөө хүртэл тэсэж твчэж ирсэн хатлаарах. Гэтэ надаас нэг юм сонирхол юмар сонирхолтой хариулт өгс хэлмээр байна.
цууд дууга багасгаад өгөөч гэсэн байна. Цаад дунд багасгацсан байхгүй болсон байгаас дээ. Хай норма хийгээд ороод ирлээ. Шинэ түүх бүтээцгээ монголчуудаа гэсэн маань дийлгүй хоо жагаал сайхан бих хота. Ажил дээр байна гэсэн маань мөх тулга арай чанга байна гэсэн байна. Энэ арталт ямар ч дуу явахгүй байгаа зү манайхан цэрэн чимэд насан дээр ч юу яриад байна. Би бүх дуу YouTube-ийн дуу тултал нь хаацсан маа шүү. MF rank танилцуулаад өнгөрсөн. Манай некро хайччваа. За нэг хоёр дуудлагатай англи аялагтай юм дээр давхар каст хэрэгтэй болчлаа. Clean feed одоо хүртэл ирээгүй. Тэгэхээр магадгүй бүр өгөхгүй ч гэж магадгүй. Зөвхөн official суугаад дараа official cast-аар нь явуулах гэдэг гэж магадгүй. Ямар ч дуу байхгүй нь гэсэн байна. Окей. За клиник фидэ давхар шалгаж ака энэ юунаас хийгээд байгаа юм бэлээ. Надад бол мэйл ирэхгүй байгаа дээ. Арай өгөхгүй юм биш үстэй. Өгөхгүй байх юм биш үстэй. Айгаад байдаг шүү. Айрон текст орж ирсэн. Энэ фейс дуудуулж өгөөч поро гинэ. Энэ Facebook яах гэдэг нь орой олгон шеэр хийгээд лайк дараад байхад топ пэйжийг мань хураагаад авсан байх юм аа гэж айрон текст орж ирсэн. Даас амарт ш орой минь мөнзөө гэсэн минь орой минь төрөй орой сайхан өнгөрүүлж нэ амралтын өдөр айдахтай сайхан өнгөрүүлж байгаа сте манайхаа. Дөрөвт өдөр хамгийн сүүлийн өдөр шүү дээ Эрдэнэ цагт дэлгэр сайхан минь ээ. Даас амарт ш айцян топ гэсэн байна. Ягаад байгаа юм бол та бро гэж чинь за. Одоо хайцсан бэ гэнэ. Одоо яг тун утга орж ирэх бах. Одоо байхгүй бол болохгүй шүү дээ. Тэгээд яг үнэндээ бол эцсийн чин хүслээ би та бүхэнд хэлж өгөө. Орой минь мөн зөвгсөн байна баярлаа. Comeback хийсэн чигрээ IT спортын чиг авсаа гэж хүсэж байна. Нууц хүзрөө дийлгчихлээ би гэж. Map Divers 2 одоо зүгээр дайраад kill point цуглуулад явсаа гэсэн маань жаgal сайхан бих бат. Баа шүү, зам муутай шүү, үзэж байгаа гэсэн маань одоо ороод ирсэн байж тий орж ирэхгүй болохгүй гэдгийг мэдж байгаа. За давхар би шүүд мэйл шалгаад шүү манайх намайг энэ удаа солиотын гарч ороод гэж бодох вэ. Ирдэггүй юм да. Ирдэггүй хорвоо дэлхий юм да гэж. Ирхмэрхэ хай бороо. Орой өндөр мөнзүүн гээд нэг халзан гар байдаг байсан. Тэр байд юм одоо гинэ. Чехэд амьдарч байгаа гэсэн тэр хүн чинь. За баярлалаа. Орой мэнд хөрхнөө. Өнөөдөр чинь гонтор жамарлаа гэсэн манай өдөр цагаан хай бро гэсэн маань хай. Манай Divers дök амар гинэ. Энэ Facebook-ийн эрхийг төдгөлцүүлээ гэсэн байна. IT on top, IT on fire гэсэн хүслэн гомдорч хай орой минь төргий. Откал хааж орой минь төргий.
Мөнзө модо бололоо дахиад нэг явуулаад өгөөч гинэ. Бүр бичиж болдоггүй гинэ хөөрхий. Мөги хай бро. За энэний дараа дэлхийн аварга болох юм уу? Дэлхийн аваргын лигэдийн тоглолт болох гээд байгаа юм уу гинэ. За яах бол манайхан таавар твшүүлье гэсэн юм байна. Divorce одоо сайхан хасмаар байна. Өөр юм бодохгүй байна гинэ. Манай Divorce дөө аймаар Монгол багуудтай бүгдэнд нь амжилт хүсье гэсэн юм надкалаач уугнаа сайн уу? Уугнаа сайн уу? Хатанбаатар ороймд гэсэн юм ороймд өргий. Бүгдөөрэнд амралтын өдрийн орой мэндийг дэвшүүлж байгаа шүү. Салаалагч аваа юу гинэ. Салаалагч авч чадаагүй, гадуур гарч чадаагүй. Гант толго гантуг сайн уу брокс маань сайн уу? Одын сүрэн хай. Нормын шэр хийсэн шүү гинэ уугнаа баярлаа. Манай орж ирсэн хүмүүс бүгдөө нормынхаа ширүүдээ хийгээд ороод ирээрээ гэж хүсмээр байна хамгийн түрүүнд. Мөхтөл дахин баяраа пэйж руу ороод мөхчрал санжаас өрөнд модераторын нэрхээс хасчаад remove хийж дахиад хүсэлт явуулаатгаач гэдэг юм аа. Би компьютер дээр тэгж орох боломжгүй шүү. Юуны салаалагч авах уу орой мэд гэсэн манд баасанд орж iPhone-ы салаалагч. Тэгээ салаалагч нь хамгийн гол нь AUX-тай. Чивч нь AUX-ны оролттой. DRS хэр хоол тасарсан гинэ мөг нэлээд хоол тасарсан байна. Жаган сайхан Батболд хай орой мэнд эхлэх болоогүй юу гэсэн байна. Одоо тун удахгүй эхлэх байлгүй дээ. Цаанаас эхлэх гэмцэл эхлэх шүү дээ. Түүнээс би эхлүүлэх боломж байхгүй. Одоо оц руу хаа гэсэн байна. Сога гам балсан тэмцээн хизээ эхлэх үү гинэ. Одоо удахгүй эхлэх шүү дээ. Баттэлэр орой мэнд мөнзөө өгсөн байна. Баярлаа. Тэгвэл болж магадгүй болчих хаа гэсэн байна. Манай модераторын саналыг мөхтөл дахин баяр ойлгосон мэт. Жаган сайхан Батболд окей гэсэн байна. Манай necro стандарт сүлд орж ирэх юм бахта харагдахгүй байна. Хамгийн гол нь clean feed төвшин дээр та бүхэнд би уг нь live stream хийх ёстой. Гэхдээ clean feed нь одоо хүртэл ирээгүй. Ином эхлээгүй байх юм. Аагаад гэхдээ юунаас эхэлж вэ? Энэ дээр давхар бас юмнаас эхэлсэн юм болоо да. Надтай адилхан яваад байна лээ. Даваас ралтан байсгалан IC гэсэн байна. Мөгийн өнөөдөр IC гүйцэж өгөөлгүй дээ гэсэн байна. Танай хүн сонсон болов гэнэ сонсон баха. Коммент уншиж байгаа хаа. Модераторын нэрхийг нь аваад буцаагаад request явуулаад өгөөрэй. 13 ак хийж харин тий хийж байгаа. Гэхдээ яг нөгөө энэтэй адилхан English title дээр нь давхар хийж байгаа сте. Тэгэхээр мөнзө donation дууны нэр юу вэ гинэ? Чи нэг тийм гоё нүдэрэ инехи има гэж үү? Эсвэл тэр чинь нөгөө амрагийн дуу. Мин тамара гэдэг нь бид нар сайн мэдэн шүү дээ. Амрагийн сүл гаргасан дуу шүү дээ. Би чамтай на гэдэг байгаа юу? Мин тамара гэдэг нөгөө англи хэл дээр дуулдаг нэг гоё дууч хөхөн байна да. Тэрний сүл гаргасан дуу юу ямар нэртэй хэлээ? Тэнгис map text гэсэн байна. Тэнгис хай гэсэн маань хай орой мэнд тэгээ IC арай төрүүлж бархаа байлаа шүү. DRS арай тасарсан байна гинэ. Үгүй зүгээр 6 мапын гэдэг утгаар нь харах юм бол төрүүлчих боломжтой. Амрагийн дуу харин тий. Намх орой мэнд гэсэн байна. Орой мэнд хөрхнөө. Жаган сайхан бих бат Монгол дөрвөн багийн аль нэг нь төрүүлмээр байна. Монголчууд минь дээлийнхаа зах юм мошгоод өгөөрэй. Let's go гэсэн байна. Дуунууд нь гоё гинэ харин тий. Ак эхэлсэн байна гэсэн байна. Оюун баяр хай. Ак ихт надтай адилхан явж байгаас тий ямар ч нөгөө дуугүй дүрсэн дээр биш. Яг энэ англи хэлтэй сабтайтлтай юм дээр давхар явж байгаас тий. Инанд тэгэхээр дүрс ирээгүй байна гэсэн үг. Зэхүү Ирангал сайхог Ирангал Мирамар гэсэн 6 мафийн туршид Монгол баг тамирчид маань Söğütçe Championship-т гал халуун тулааныг хийж үргэлжлэх болно. Өнөөдөр бол бидний өдөр байх ёстой. Монголчууд дэлхийн аврагт 4 баг харах боломж бол байгаа. Тийм байгаа л тэгэхээр адилхан цаанаасаа clean feed дүрс өгөөгүй гэсэн үг зүй би нарын зүгээс. Ажил тараад харах цаантай үзээд явчаа гэсэн байна. Окей, YouTube live дээрээ дараарай гинэ. Энэ шууд л явж байгаа штэ. DEMJEY л байгаа шүнэс гэсэн маань пүрүүрагч гал адрах окей. All night гэдэг дуу шүү. Ариук харин бол хай.
Тэгэхээр цаанаасаа тэгэхээр альбасны тийм клиент фидийг линкээ өгөхгүй байгаа юм байна. Хамгийн сүүлийн одоо өдөр учраас магадгүй зөвхөн official кастедаар энэхүү тэмцээн явахын юм шиг байна л да. Бацаа нэргүй хаа орой мөргөө дээрээс угаасаа хэлсэн одоо зүгээр Divorce жоохон алаад өгмөр байна л гэж байна. Cyrax хаа орой мөргөө за манай орж ирсэн хүмүүс бүгдөө нормынхаа ширүүд хийгээд ороод ирээрээ. Илүү олоолаа болж олоолаа Монгол баг тамирчтай дэмжээ гэсэн ураад энэхүү кастыг та бүхэнд хийж хүргэдэг. Дэмжээд байгаа л гэнэ гацаад байхын яах уу гэнэ эндээс ямар нэгэн гацалт өгөхгүй байгаа шүү очихгүй байгаа хаа тэгэхээр өөрийнхөө датаг бас шалгах хэрэгтэй болов Бачулав Ваны матч бүр хариуцлага Mav Divorce 2 багийн дүүнэргээ дэмждэг гинэ одоо монголчууд DRS-ыг тэрвэл бомбоор байгаа одоо ер нь зүгээр шицэнүүдийг магадгүй хийж магадгүй гэсэн бодол байна гэхдээ одоо яад юм бол хинч мэдэхгүй л дээ ер нь бол DRS gaming булаач ихний байрыг тэргүүллийг одоо Монгол баг тамирчид IC Godlike сталартайхан өөртөө авчихыг мэдээж зорж байгаа байх. Оюун баяр хаа орой мөргий орж ирсэн хүмүүс бүгд нормагаа ширийг хийгээд ороод ирээрээ илүү болоо Монгол баг тамирчид дэмжээ шүү. Гацгүй зүгээр ана уцанд ч наага хаа л гэсэн маань хоёга. Бэлгүүн хаа орой мөргий оюун баяр хийцэн шүү шээ гэсэн маань баярлаа. PMPL high voltage яг ингэсэн шүү л гэж юм уугийн. Тэ ер нь бол ононы тэргүүлэг авчаа тэр ононы тэргүүлээ хадгалсан тоглолтуудыг хийгээд явцдаг. Гэтэ за зөвхөн энэ тоглолтын хэв маяг бол high voltage дээр харагдсан ш. DRS gaming-ийн тоглолтын хэв маяг угаасаа яг ийм байдаг. Тэр хэв маягийг л монголчууд эвдэж өгмөр байна. DRS одоо дайнаас цухтаан place point авах гэд би яг мэдчихээн гинэ. Ер нь л тиймэрхүү тоглолтуудыг хийж өрсөлдөх бах та. IC 3 дараалан чиг идэж байсан да одоо дахиад үзүүлээд өгөө гэсэн байна. Fantasy team Angela Matthews Venom high voltage god Fantasy team гэд бас нөгөө одоо энэ fantasy gaming байдаг тэрэн шиг бага ингэж бас бүртэлсэн байдаг байна шүү. Action Burn Duke Magnus Troll Venom Frag Boy Godless DRS Ganti IQ High voltage Skylight Nima Trend Killer Rig Tantan Top USM Voltrax Хилэндрэх Zeta Uta Данс чин харагдахгүй байна шүү гэсэн маань хуйга. Данс минь үү? Миний данс гэхдээ данаш хэлэх гэж байгаа бол пин комментэн дээр ингээд доошо пин коммент руу ороод доошо явуулахаар дансны дугаар нэртэйгээ бичээд байгаа шүү. Бороо баярлаа. За мэдгүй хичнээн группт шеэр хийчихвэ гэсэн прогч галаадрах маш баярлалаа. Орой мэнд гэсэн бочвол эрдэнэ орой мэнд төргий. Бид нар өнөөдөр түүхийн гэрч болох гээд инхо PUBG Mobile Southeast Championship-ийг хүлээн авч үзэх гэж байна. Жихэн хориг IC Stallard 2 хийж байж нөгөө хоёр багийн манд боломж нээгдэн. Гэхдээ хизээч тийм тоглолт Монгол багууд гаргахгүй л гэсэн манд Бачулаваны тон сонирхолтой юм болох бах та. Одоо үнэхээр тэрийг бол хэлж мэдэхгүй байна. Энэ мэйл ирэхгүй юм байна. Энэ угаасаа ирэхгүйгээр шийдсэн юм байна уу? Клиент видео ирэх юм болоо гэсч байх. Тэгэхээр давхар каст явах сурахгүй. Одоо сүүлийн өдөр тэгэл давхараар нь л гусгаас гэж. DRS 1000 унаад 3-т орно. Divorce жаахан тоглолт хиймээр байна гэсэн мэт Батбаяр шагдар. За Монгол огод амжилт хүсье гэсэн мэт Бомбошка, Пүүги орой минь төргий. Ганбаатар ганцраг манай хоёр баг энэ удаад барахгүй нэ л гэсэн байна. Гэтэ бид тэгж эрт бас сэтгэлээр унах хэрэггүй болов гэж бодож байна. Бүх сэтгэлээ ерөнхийдөө зориулаад дэмжиж байгаа өгж байгаа итгэл найдвараа алдаагүй байна. 6-гийн 6 мапын тоглолт биднэрт байгаа гэд бодохоор бас хонглын үзэрт гэрэл хагдаж найдар байгаа мэт санагдаж байна надад бол. Боломж олуугаасаа байгаа боломжийг алдах эсгүй. Боломжийг алдахгүй гэрэл
алдсан боломжийг ашиглаад явчмаар байна шүү дээ. Тэгвэл Mav T4-оос 2-оос DR-аас 70 оноогоор тасарсан байна. Тийм болохоор Stellar Daichi 2-оо дэмжиж DR-ыг тэрвэрч буух хэрэгтэй л гэсэн байна. Жагал сайхан Батбол хэдэн онооны зөрүүтэй баг юм байгаа юм бол гинэ. За 5k tax гэд явсан 5k тэрэш явсан дэ маш их баярлалаа. 13 AK-гийн каст зүгээр байна, дуутай байна гэсэн байна. Үгүй би YouTube дээр одоо бол дуугаа хаацсан байгаа аахгүй юу? Би дуугаа хаацсан байна. Та нарт төвхтэй холоо гэж бодоод 13 AK-гийн каст яг энэтэй адилхан дүрслэлтэй явагдаж байгаа бол тэгээд угаасаа Clean Feed-ний адилхан ирээгүй 13 AK ч гэсэн давхар кастн дээр каст хийж байгаа гэсэн үг. Байгаад л ийм л байгаа шүү. Манайхан сайн ажиллах хэрэгтэй л гэсэн байна. Боломж байгаа гэж харж байгаа. За тэгээд үнэхээр эцсийн дүндээ үнэхээр бүр хайр байхгүй маа гэж бодох юм бол би IC спортыг энэ жилийн Seoul Asia Championship би авраг голоосаа гэж чин сэтгэлээс бас хүсэж байна. Заастад амжилт багуудаа амжилт. За кастад амжилт багуудаа амжилт гэж 3k тэрнээс явуулсан маш баярлалаа. За юу болж байна жаах оройтчихлаа гэсэн байна их хоёр. Үгүй байна даа л гэсэн байна мөөгийн ялгаж салгаж ойлгохгүй юм шиг байна. Clean Feed дүрсэл эднэр шиг ийм дүрсэл энэ юу өгөхгүй. Шал өөр юм харуулад явна. Дээрээс нь YouTube-ийн саунд давхар каст дээр нь яриа орж ихтэй. 20 цаг 51 минут болсон байна. IC өчтөр сүүлийн 3 тагаалт арай эрт унсан шүү л гэж байна. Жагал сайхан бих бод. Жахлан төгс бат хэлэг хай гэсэн байна. Хуйга notify ака эхэлчихлээ гэсэн байна. За sorry bro гэж байна. Ингээд эхэлнэ. Over here, I'm sorry ladies and gentlemen, this is not competitive, it's all for fun. And I'm joined along with Blotter on this one as we set sail to Nusa for a vacation in which we're just going to be blowing headsy up each other, and also these competitive players would be trying to protect their celeb, and no matter how many eliminations, like we've already said, you have to ensure that your celeb survives till the very last, and accordingly you're going to be granted your points. And again, action just breaks out at the coveted science center. Everybody does, and there you go. Really opened up and gotten intense. Oh, they definitely have fixes. It almost seems like you've rigged it all, and it is looking very much in control. Eliminated from the entirety of the lobby itself, but at the same time, of course, the competition is going to be a fierce one as 16 players in total still do remain, and it seems like team number 5 is having a hard time here as the Saturn goes down, and along with that, his teammate not looking good. Oh, he certainly isn't looking good, is he? But right now, Voltrox is in a situation of his own. Godless being taken down, a beautiful slap with that DBS. Now Baron, well, he doesn't want to go in, not at least at this moment, as Baymar's team kind of going through a rough patch as T2K, well, Voltrox just needs to patch himself up ASAP. At the same time, JD just wants to go out of this compound. In turn, wants to ensure has decent amount of loot, though another celeb falls down as action this time, finally getting taken out, and left, right and center, we're just having all these battles ensuing in front of us. Very difficult to process what's really going on. Indeed, mate, but right now it has all fallen down to, of course, Quantum Raids. JD 14-7 to be able to do something on the other front, as we do have Baron on our screens again from Mavtex Esports, looking very consistent in terms of how he's just speaking along, you know, and just getting those players dropped down. At the same time, it seems like Team 7 will have an opportunity, as we do have player jumping along, but it is looking like a chaotic conversion, because at the same time, when it comes down to the control of the Science Center itself, it is Godless from IHC. I mean, he's reigning in supreme. He seems to be very
very well equipped and warmed up for all the aggression that is being brought on along. At the same point, it is going to be a chaotic one because from the back lines, he's being fired upon. He is going to be able to save his life, but sadly, not his teammates. Not his teammates. And in the meanwhile, I'm just having an eye on Angelo Matthews. He is kind of far away from the pack. He did not have anything to do with it, and finally, when he realizes that the Iron they decide to enter in. And it's a really interesting strat, These players are like, sir, you just stay a little bit aloof. We're going to fight it out and clear the entire science center for you as Godless. Well, having managed to deal with Yetauta, but Fragboy just goes in, just slaps Godless and Doc 922 as Baron. Well, he's in real close proximity and wants to get inside the compound. Fragboy has done enough and will also deal with Baron as their team falls. Now it is just Voltrox. Now we've seen Voltrox being such an amazing player in the map of Nusa. Has a lot of confidence with that DB, yes, but this time that's not going to be the case. And like I told you, I mean, my predictions might not be correct in the normal games, but especially with this team, they are, I think, on the verge of winning it out. Just one last player remaining, Assassin. Of course, no matter what happens, he hasn't been able to protect, well, his leader, his president, his celebrity. So this match is pretty much in the bags now. Just that last player. It definitely is. Yep. Sorry to cut you off right there. Fixes, all I was saying was that indeed, when it comes down to the way Matthew and his team have played this out, it is looking very much in control with all the players still surviving, right? I mean, one final player from that's going to be Assassin from Team 5 remaining on the map of Nusa. Now, another thing to add on to all of this is the chaotic mess that turns out to be the game of Nusa, right? There's so many things hidden, and of course, you want to be able to, utilize in this map. But again, the fights, they start breaking down the entirety of your strategy and your plans because it is such a quick and short map. You have to be swift and you have to be aggressive to be able to, of course, dominate because no matter if you've got the tactical crossbow, no matter if you're able to take a dip in the healing swimming pool, in the end, it's all going to boil down to the skill that you have with the gun in your hand. Yeah, indeed. And just before that, we had some glimpses. Team 7, Team 8 just scout across elimination point дээр явж байгаа. That is his own way of Үгүй болчин чангуан шүү дээ бро гэсэн мэн. Цаадуу чангуан мөн зүг ингээд дааж байгаа шүү. Хаа их ч дүү нэрлээ гэсэн пүрс хай. Би цаадлын YouTube-ийнхаа дуугаа бүр багсгацсан байгаа. Just taking out in their vehicles trying to search for Assassin's whereabouts. I do not know if that's the right idea. YouTube бажахан суулцаа одоо зүгээр үү? Might be some gold mine just hidden beneath these rocks, just trying to break through with that DP. Or maybe he just wants to get down to the beaches and enjoy. Have a little bit of a dip because, you've got that vacation vibes. I mean, I'd love a tropical sunset or maybe a daiquiri. Just sit down, enjoy that warm summer breeze because it's almost winters here from where I am and really makes your skin dry, kind of makes you look pale. Kind of miss the summers, kind of miss the beach. Энэ юу ч брокент орж ирсэн зэ. Ньюсэ дээр тамирчдын шоу матч явагдаж байгаа. Үзүүлэх тагаалт. Бид нар бас PMPL 20 PM-д ер нь тэмцээнүүд дээр ингээд завсарт нь одоо эсвэл 4-4 team lead match дээр явж угаасаа завсарт нь бас явдаг. Яг тэр шиг Ньюсэ дээр шоу матч явагдаж байгаа юм байна. Одоо зүгээр нь цаад дуу чанга талтай юм байна. Яа. So close, I believe, to high voltage final player Assassin. My apologies to the opponent's team that we do have Assassin. This is exactly. This is really atrocious. Assassin. Ooh. That is so true. No, I mean, he needs to understand the game is pretty much over. Just go out there and fight it out because he failed to protect his celeb. There's no point surviving any longer. Just give Matthews the win already. Нэг ботлоо яваад энэ хаах юм. Харин тийм ээ юу яваад байгааг би бас сайн мэдэхгүй байна. Нэг дипи өрсөн бот хааж гадаг нь мэдэхгүй л яваад байна. Энд одоо Trent Killer, Venom Fragboy, Zelendrix Yetauta байхад бас хажуудалд нь Engi Matthews гээд бас нэг хүн байгаа хгүй юу? The science center itself because that's where they're going to be able to find the final lad. Now again, this is so
chill right now pretty for Matthew and his teammates, because I mean they've got the entire map to themselves, and we are getting to witness Nusa in its actual core lines, where there are so many beautiful ridges to, of course, have those fights. And at the same time, for Assassin, he's just chill pillin right here with no objective that seems like, and at the same time, he does not even want to give away the win to his opponents. He's just passing by, whiling away at time. As he High voltage keeps trying, of course, to Assassin hopefully team find the 5-аас and соолоо үлдсэн юм байна. Angela Matthews is just Хоёр elimination point-тэй явж байгаа. still secret. Тэгээ энд бас She Devil гэд бас нэг тоглож орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ нэр нь нэг ботнуудыг авсан юм байлгүй дээ гэж. Манайх юу болж энэ юу вэ хаа гэнэ. Ньюсгийн шоу матч явагдаж байгаа. Хаа манайхан сайн норма хийчлээ Браунуудаа сайн сайхан гэсэн мэн чи баярлалаа. Норма ясанд баярлалаа чи яа. Finally maybe Rig. Really too close in that ATV. All right. Rig. Цаад каструуд их чанга ярьж байна шүү. Дууга баг гэж хэлчих мөн зүг гинэ. Just do it. Assassin has taken it really to his heart. He doesn't Яй, бүр амар багсгцсан шүү. Одоо бол сул сонсогдно сте. has to save it for the matches to come. But I have to say, yeah. I think Matthews is getting bored right now. Last time we saw him, he had a full health. Now he just played along with himself. He's like, you know what? We're not going to be able to find this lad. He is definitely not looking forward to a fight. And wait, Хөө Rig эднэр зүгээр наад штэ. Matthews' team is all Матисиг за нээдэлчингөтэй урталт нь Rig бүжгэлж энэ төргөө. they're done trying to search for this final player. And Assassin might just get Ядрага away. тэнэс. All right. You know what? Rig. If you ever make it Одоо окей гэсэн мэн за болсон бол ямаа. not the one I'm gonna hire to be my personal bodyguard if I'm the president of any country in a different parallel world. Assassin нэлмдрагс яте отоогоолж чарж. Спрей өгсөн. You know, it is a really good show match right now. Finally, because things have started to heat up. Assassin at the nick of those That's moments. your only objective. But they got bored of it. You know, I can kind of second that. Манайхан юу гэж бодож байна? За эхэлчихсэн юм уу City гэсэн байна. Эхэлчихсэн эхний удаад бол ньюсад шоу матч явагдаж байгаа. Манайхны санал бодол ямар байна вэ? Боломж байна уу? Diverse map хоёрт. Exactly what he needs to do, has already done that in the science center, but Assassin still fighting it out. Does not matter. As Angela Боломж байгаа гэж харж байгаа юу? 4-5 дугаар байран дээр эцсийн мөчөд одоо хамгийн байж болох хамгийн бодит хувилбараар нь тооцоход жишээ нь 1-2 дээр за эцсий би бас сайн талаар нь ярьж байгаа шүү. Эцсий спорт болон Godlike Style ордынх нь 1-р байран 1-2 дугаар байран дээр явлаа. За магадгүй DRS Gaming-ийн тоглолт унж 3 руу орлоо. Гэхдээ 4-5 дугаар байран дээр Монгол баг тамирчид гарч ирэх шанс боломж байна уу? came in to take the spoils of the war, and so did they. But Assassin, being a really cheeky one out there, Өөртөө хичээвэл боломж өргөлж байдгаа л гэсэн байна. Гамбайр гамбат байж болно штэ гэсэн байна. Мөнхөө яг юу болоод байна хээ гинэ. Хаа манайхан усан дороод гадрлээ first map юу болваа гэсэн байна. Эхний map эхлэхгүй байдаг байгаа шүү. Бочлог бооны боломж байгаа гэсэн. Чи Монгол багууд өнөөдөр гал асаах болно. За чи яваас Монгол багууд өнөдөр гал асах болно гэд 3333 төгрөгийн дэнэш орж ирсэн маш их баярлаа. Чи баярлаа. Аль нэг нь л гэж байна. Манай IT Diverse юу болваа гэсэн байна. Эхний map явагдаг байгаа. Одоо тунгуудгүй эхний map явагдана. Боломж байгаа штэ уг нь харин тийм боломж угаасаа байгаа. Боломжийг ашиглаж чадах юм бол бүх багууд шийдсэн юм хийнэ л гэсэн байна. За бүх багууд гэхээсээ илүү нөгөө сүүлийн байраар явж ялангуяа 10-аас хойш явж байгаа багууд чинь тэртээ тэргөө нэг өөрсдийнхөө ранкийг ахиулж чадахгүй гэдэг тооцоол дээр хүрчих юм бол тэр хүмүүс бол өстой жинхнээсээ шийдсэн юм хийгээд явцдаг. Тоглолтыг үзүүлцдэг. Тэр нэг аюултай. Боломж маш өндөр байгаа шүү. High voltage Skynet 2-ыг л дарах хэрэгтэй. DRS slot автгаа авсан 2 slot байгаа л гэж. Харин тэгж үзэхэд л тэр 2 slot-н дээр
манай Монгол хоёр баг орох боломж бий юу гэж бодод байна л да. За өнөөдөр PMPL last day біздээ Divorce IT нийлээд 3 chicken dinner идвэл top 10 эдсэн окей гэсэн байна. Яа. Зэнгэд ихний мафийн тоглолт эхэллээ. Milta Powers Primus чиглэлтэй онгоц нисэж өнгөрн камера тоглолтын тайлбарт орцгоё. Монгол баг тамирчтай өндөр амжилтыг хүсье. Өнөөдөр дэлхийн аваргын тоглолт руу явах хэсгээ шийдэх ёстой. Diverse Map Taxi Sport. Жинжэж бимбаха өрөөмөн төргий ориг сайхан өнгөрүүлж амралтын драйв төнгөрүүлж байгаа зү манай орж ирсэн хүмүүс бүгдөө нормынхаа шуурдаг хийгээд дараад ирээрээ. IT дангаар 3 чингдэр иддэг штэ найзаал гэж байна. Today being the final day, it could be a different approach from them, is what I'm hoping and keeping my fingers crossed for. But based on the flight path, they are. Ингээд final day бүр сүүлийн өдөр мөксөг өрөөмөн гэсэн мань өрөөмөн дөргийн мөксөг ээ 4-5 явж байгаа багийн оноо 7-8-аас хол зөрүүгөө байгаа шүү л гэж харин тийм ээ. Манай хүн эхлээд дургу одоо хоёулаа үзэж удахгүй гуруулаа үздэг болно гэсэн мань угнаа баярлаа гэрийнхэн хүнд өрөөмөн дөргийн мөксөг ихний маф гэсэн байна. Тийм ээ ихний маф эхлэж байна. Манай орж ирсэн хүмүүс байнга үзэж нормынхаа ширийг хийгээд ороод ирцгээгээрээ. Playzone Center Milta Hot Center дээр Playzone татаж байна. Баачлал Эрдэнэт Монгол байгаа дуршаа гэсэн. Quantum Rage IT Sport-ийн rotation давхцал за хойшоогоо George Paul руу Баян Монгол хороол руу явж байгаа хоёр баг тамирчид. Янам кофе интер лайв стрим эхэлж үү? Зөвхөн АК ингээд давхар касттай явж гинөө. Ачи шелтер бууха байчжаал гэсэн байна. Жинжэп юм башэр хийлээ гэсэн байна. Баярлаа. Absolutely, and it seems like as you were just mentioning IHC, we do have a little bit of a fight taking place between IHC Фин хийж байлээ гэсэн байна. Давхар каст тань бро. IT Sport Quantum Rage-ний талаар чиглэлнүүд хийж first blood-ыг хийсэн. Жаргал сайхан биход IT Sport shelter буулдаа сая гэсэн байна. Харин каст хөх агшуулсан. Trent-ийг юу болж байгааг харж байна уу? Маш хурдан л гэж байна. Зиол яга тоглохгүй байгаа юм бэ гэсэн байна. Ёлыг каст хийж байна лээ гэсэн байна. Ёлын драмагүй. Жагал сайхан баталдаа бүгд ихэлсэн байна уу гин. За, clean feed орсны би зүгээр хальт шалгах чи манайхан төр хүлээж араа. Ирээгүй байна. За, ирэхээгүй шийдсэн юм шүү дээ. Тэгэхээр давхар каст хийж байгаа хэ начиг давхар English тайлтай хийж байгаа лу clean feed уг нь ирээгүй ах юм. IT Sport-ийн за өөрсдийн position role-уудыг үргэлжлүүлээд хийгээд ихэлсэн hospital. YouTube ороод ирээ манчкан гэсэн байна ч ёо. Тэ хэдүүлээ болол энэ хүндээ өөртөө хөжилтнөө яах вэ? Хаа волтож скатэд багуудыг иш тунгах арга шарга байна уу манайхаа. Moved on ahead towards the southern side of where IHC is at. So if IHC is not careful, they themselves could actually be in a bit of a contention against Quantum Rage, who are going to be perhaps pushing it along with a rivalry factor that could be showcased from their side as they've taken that one loss right off the bat in the first minute of the game itself. But of course, it's just Diverse overall ranking 7 дугаар байран дээр явж байгаа. A little bit more time before we can anticipate
Quantum Rage or IHC to go up against each other. But on the other front of the map altogether itself, as the eastern side, Давхар is каст where хийж байна гэнэ за окей. you have the players of Venom Legends in close proximity. IT Sport Quantum Rages хайрээс унахсан replay бид нар харагдаж байна. Тэд багтаа анхны kill point би First Blood-ыг авчирсан. Drop from the side of Quantum Rage, and thus leaving, of course, the players of Quantum Rage with just Эго 8 museum golden гэсэн биш шоу бол дуусгаж байгаа юм байна да. Эндээс Эго 8-ын нэг хүн алдсан. Elementrix as they got that point confirmed against Agon I8. Oh yeah, this is going to be, so devastating for Egon I8 because Uzum is such an important player for their squad. He's the one who pretty much scouts out, just scars the land, just looking for their place, their next compound that they have to visit, and it's just like, they are, well, just a snake with their heads off at this point without Uzum. Elementrix болон IT Sport-ын багтаа нэг kill point-ыг авчирсан. Deadly anymore because he was one of those players that is clearly needed. I mean, if you even lose anyone else, I wouldn't have been worried. But losing out on Uzum, that's the reason to be concerned. And especially in a circle like this, you would want some specialists with you. And with Uzum, they certainly have that little bit of experience. But again, he's gonna still have the POVs of his players and could guide them further. But somebody else has to be the one, scouting. Elementrix I would suggest what could be за Plays-ны шахаа явагдаж дуусгаад 2 минутын хугацаатай. Plays-ны центр бол мэлт хот центртэй зоон татсан. За DRS Gaming-ийнхэнд бол ашигтай зоон татсан байгаа. За зөвхөн DRS гэлтгүй мэлт хотыг тойрч будаг Venom Legends. За DRS Magnus Esport Regicide за Farm оролцоо буусан баг тамирчид. School Rosactor будаг Mavtex Esport. За Venom Legends модны үйлдвэрлэлээр шахаад гаад ирсэн. Эндээс Regicide Nocta info авсан сууж байгаа юм байна. Дорч баяр мөн за сая л орж ирлээ манайхаа юу болж байна да гэсэн ихний map ихлэд дөнгөж 7 минут хугацаа өнгөрсөн байна. Хамгийн ихний map. Indeed, and it seems like now Regicide are eagerly waiting for Venom Legends to, of course, allow them to get at least that one knock confirmation right here, where both these teams seem to have decent amount of loot sorted for themselves, and now going to be turning it into a stalemate situation where they want to be able, of course, Мөхтлэн нэргөө орой минь газ гэдээ аваад ирсэн. Орой минь төргийн нэргөө мөхтлхаа. their opponents because they are out in the open. Амралтын өдөр айттай сайхан өнгөрүүлж байгаас тэ. Өнөөдөр бол PUBG Mobile-ийг тоглолтыг сонирхдаг үздэг хүн болгоны хувьд бол чухал өдөр. We do have Seoul Championship Final Day. Quirty as well as Khaled Gaming in close proximity. So if it all Отгонбаатар чимгээ хай. between Venom Legends and Regicide, those two teams are going to be able to hear that, and Scarlet Gaming and T20 Query might have an opportunity to third party, but from the south, DRS is also going to be in close proximity, and along with that, Отгонбаатар чимгээ IC гэсэн комментиг үлдээсэн. that I should make a pretty quick Cyrox IC win chicken dinner гэсэн байна. Яа бүр running it towards the center. Тэсэн ядаг хүлээж байна энэ тоглолтыг. Ghostig Magnus finisher knockdown хийгээд авлаа. Rotation дээрээс суулгаж авсан. Дуусгаж killж Magnus Esport-ын багийн ихний kill point-ыг багтаа авчирсан. Бөөд өдөл чоны шүрмэс шатаалгыг ихээхээ. execute a rotation that they aren't really comfortable with and now are just dealing with IT Sport-ын нэгдүгээр байраар chicken нэгдүгээр байраар Seoul Championship-ийн бүр авраг болоод гараад ирээсэй гэж чин сэтгэлээсээ маш их хүсэж байгааг та бүхэндээ дэлгэж байна. Кастер Монзо. Намайг бүр төсөөлөг байсан багтаа хүмүүс. their vigor. They have to display how long Би тав паха болцсон байж гэсэн бэ. Харин тийм биш. Diamond-а хураалгацсан байж шүү дээ. what really happens, what goes on as Team Venom Legends still at the very center and I8 dashing for За минут нэр блэс нэж хавна. the only possible Venom Legends is Luxury за Regicide height. модны үйлсээр оролцоо. Баасан жонгаан зэрэг орой нэмэндээ яхаа амралтын өдөр айтгатаа сайхан өнгөрүүлж байна уу? Ideally is a good place inside the zone, but still За Rips knocking артлаас spray өгөөд хацарсан rotation дээрээс суугаллага орлох гэсэн гэхдээ чадсангүй. Ган бол гант уу хаа орой өдргийн орой сайхан өнгөрүүлж байна уу? they're gonna be pretty much Өсөг дорж орой мэндэ гэсэн мэн орой өдргийн өсөг дорчоо. it's gonna be such a tough match for Team Амралтын өдөр айтгатаа сайхан өнгөрүүлж байгаас тээ. they're in real contention. Мөкс Кастер нас өдөр хэд өрч байна гэсэн байна. Миний насыг наад хүмүүс ч бүгдөө мэдэн штэ уг нь.
Гэртээ зүгээр миний насны талаар таавар таалцаад л байсан шүү дээ. Бүр жилдээ юутай ийтэй. За юу болж байгаа нөрөө мэд гэсэн нэркэртэй хамгийн ихний map ихлээд 10 минутын хугацаа өнгөрсөн байна. Дөнгөж ихний map гэсэн баасан жуун газар тэлгүй байхаа дөнгөж ихний map-ын тоглолт. IT спорт чиг гэх юм бол би зүгээр дуудуулаад явчихсан заяа. Би сүлжиг газар бай. Явж яана гэсэн мэн өө тийм баха. Нас жил бүгднгийн мэднэ хүүхдийн бас өмөр ishte бид нар гинэ баасан тарч. Хүүхд нь арай мэндэ гэсэн мэн нэркэртэй. Хүү баасан ч ганцрах та миний манай нутагт явж ш би наа чин төвшсөн штэ. Та манай нутагт юу хийж байгаа юм? Би захаа ангийн сонгон сумын төрсөн хүн байгаа шүү. Хипхоптод болоорой гинэ. Би ажил дээр байна гэсэн нуртаас мөгтөлөө. За, Max Esports-ын тавьж Void нокдаун усан. За, Team Qwerty ирсэн Apex тодорч Voltrax дээр зөрүүлээд нокийг өгсөн байгаа. Гадна тал руугаа моолоо явуулж Voltrax-ыг дуусгаар шийдсэн. Max Esports-ын дээр Team Qwerty шахаад аваад ирсэн байдгийн Voltrax-ыг Hershey дуусгаад өгсөн. Map-ийн Hershey-г аваад иржээ. Усих муу та богдхан хүрээ явж байгаа. Манай иш ирж байгаа юм уу? Одоо манай суугаал нутагт ирж байгаа юм уу? За, Team Qwerty Gravity дотгошоо нэдэг явсан хайршиг нэ 400 Boider knockout. High voltage Malik IC Demeter knockout гэсэн Burn 420 боёд дуусаж map тагсахан 2 kill point-ийн хөө Team Qwerty дээрс хийгээд авсан. Gravity Wally гой суусан Apex яа Gravity rotation дээрсэн суглаад авлаа map тагсан залуучууд IC high wall Jiggle-дээр зөрүүлж нээдэг нокыг өгсөн. Burn Gravity дуусгаж киллдэж 3 kill-ийн point-ыг map taxi спортын тамирчид Team Qwerty дээрс хийж авсан бол Skynet Mafia Energy Diverse Dog-ыг нок өгсөн байсан гүйцээгэж киллдэд авчлаа. Мөнзө Domination дууны нэр үү? Амрагийн All Night гэдэг дуу байна. Кофеин бүр сэтгцийн асуудалтай болж байгаа хаа. За, Skylight-ийн ихүү Diverse тамирчдын артлаас rotation дээрс нь хөөгөөд явсараа Dog-ийг сугуулж аваа Dog-ийг гүйцээсэн юм болоо да. Skylight-ийн 1 kill point-ыг Diverse дээрс хийж авсан. 16 тимийн 57 тоглолт төр үргэлжлүүлж байгаа. Би гэхдээ ерөөсөө төгсгөлийнх нь map жижигрэлт тэгээд төгсөлтийн сүүлийн 5 6 7 дахь play zone маныг бүр үнэхээр хармааргүй үнэхээр айгаад тийм цаанаас айдастай байгаад байна яа. Юу болох бол гэж бодхоос бүр За, Milta hot center play zone яг л нөгөө Irangli модны үйлдвэр дээр болдог тулаан болчихгүй дээ. За, IT Diverse 2 аль нэг нь PMPL champ болно. Тэр Diverse центр бол китлет чамчихгүй гэсэн байна. Хаги. Map taxi-ийн дээр Skylight-ийн мөргөд очих юм биш үстэй. Анима баруун талаа цэгэр байшиг мөргөөчтэй бро. IT Sport Godless spray аваад улаасан за машины cover-тай китэг дээр Godlike статвардыг хайрнаа. Milta hot дээр ороод ирсэн байт юм байна. Trying to kill. Том Milta дээрс rotation үргэлжлүүлэн за эргийн дагуутай позишныг эзэлэхээр шийдсэн. Том Milta-г ирэхэд орох гэж байгаа юм бол Skylight-ийн Том Milta-гийн артлаас rotation-ыг дорж ирсэн. Trying to kill дээр Skylight-ийн rotation давцах магадлал маш өндөр болсон бол high voltage Regicide-тэй таарах магадлал өндөртэй IT Sport-ын Godlike статвардын хажууханд position дээр байгаа. Үлзэн шиг Батүлзэн үлзэн Hybrocks манд хай захны сонгон сумын сонгон нарханд очиж явлаа шүү мөнзүүд зураг харуулаа бро. Тэгээрээ манай сонгон нархан уулчин хангаан нурууны эхлэл тийм уул байдаг. IT Sports the Mabin Baron Trend to Kling Kani дуусгаад авсан.
Team QWERTY-ийн tick kill point-тэй 16 дугаар байран дээр дуусаж байна. The Diversing is Quantum Rage Танtan дээр knockdown өгсөн. Find some redemption on a different team. And well, Egon I, this is what I was talking about. You know, things that Diverse nurset Quantum Rage senior дээр дахиад knock. cover in a visitor. Diverse is Quantum Rage Танtanыг дуусгаж киллсэн Diverse-ийн багтаа 2 kill point-ыг авчирсан. Becomes impossible to really come Милта тал руугаа have a team just scoped in. за Price-наас уршаагаал Diverse-ийн rotation өргөжлүүлэх юм байна. Approach, but it's going to be interesting at the same time how they deal with that situation as the circle takes a shift down below as DRS start racking up a few finishes for Quantum Rage Gaku голчсан Diverse is to them. Trying to kill the rig Skylight-ийн Mafia Ninja knockdown. За Trying to kill Skylight-ийн тул нэзтэй rotation давхцаад Milta Power-аас эргийн дагууд rotation өргөжлөж ирсэн ба. За гэхдээ Trying to kill-ээ очсон тэр position campaign-д үнэхээр гой байрлалаа гэж би эндээс бол харж байна. Primal form is yet to 15 тимийн 52 тоглож үлдсэн байгаа. IT Sport God-like style орттой тулаад эхлэх юм да нэр үнэхээр хайргүй маа. Ийм early game дээр Монгол баг тамирчид хоорондоо тулж гарч одоо тэгээд яар гэсэн үг юм бэ? try. He's barely surviving on a sliver of HP and IHC we know they are IT Sport God-like style ортод Milta хотын баруун талын зах дээр байлтаа нэг хийж байгаа. for their surroundings because there's so many Ямар амар гацч ийнэ гэсэн байна. Гацалт байхгүй үстэй манайхаа. the kind of position that they are in. Pro League Championship be right back гинэ. Буцаад ирнэ гин юу болчихв? Яа, тийм л гэдэг юм чи. Юу болоод энэ цаанаасаа. Top IC Demo дээр knockout өгсөн. IC гэсэн биш үү гэдэг дууссан. Alex дээр Alex өөрийнх нь яадаг хугацааг нь алдчихлаа штэ. Өөр дээр энэ эсвэл интернетийн асуудал гараад байна уу? Энэ deleted байгаа юм болов уу? Top IC Demo-г дуусгасан. Goddess IC нэр үлдсэн байгаа. Чи Батбын оройм төргий. Хурдан салах батга байлж нэнийг дуусгах шийдсэн. Гаалзер дахиад нокаут гоолаг сталурдыг өгсөн. Топыг олж орсон IC-ийн спрей, топ дээр нокаут, топыг дуусгаж килтгнэ IC Sport багийн 3 дахь elimination point. IC-ийн Domination буюу 3 дахь кил орж байгаа юм байна. Two fed your high water prop and knock Regicide knocky Venom Rips and knockout. Season Regicide knocker нэд явсан. Knock-д төвөлтөнд Season knock-д knockdown-ыг өгчлөө. Дуусгаж Season kill-д авсан Venom Legends technical point. Артлаас нь Regicide-ийн тамирчид хоёр талаас нь зэрэг шахаад орсон. Бааз Season дээр knockdown-ыг өглөө. Season-ыг дуусгаад авсан Regicide. Venom-ын gangsta ганцаараа сойлуулсан. DRS Delta элемжиг гэсэн Yeto уута дээр knock өгсөн байна. Diverse багаараа 3 elimination point-тэй. Zone center дээр гоё байгаа. За зоны цахаас орж ирж байгаа тоглогчтой. Diverse-ийн байлж байгаа. Maftax eSport-ийн тамирчин зоны цахаас rotation өргөжлөлөд орж ирж байгаа юм байна. And it is usually Action who puts his body on the line, who's the one who's just seeking in players, just trying to just go in, prowling and searching for bodies. But that was not the case. But TUF decided to strike in at I8's territories, but eventually did manage to just take down Edgar. But I'm pretty sure he's going to get that res. IT God-like style ордохоор action дээр revive хийх шаардлагатай болчлаа. Top eliminate талаас IT Sport 3 киллтэй явж байгаад 14 дугаар байранд орнож байна. Мөнгөс ухац урж байгаа хай. That they were in, it was inevitable for them to survive as they've also fallen down, but high voltage making their way High voltage vs TUF Gaming. now are in real close contention to the players of За TUF-ийн бол high ground-наас Harry Potter-аас high voltage руугаа байлдаж байгаа. Бүгдээ squad-аар явж байгаа. High voltage нэг хүний алдсан, нэг хүний гарцтай. and they had set camp, but the circle kind of shifts in the favor of the players of Team Magnus, DRS and Elementrix and Godlike Starwood. So kind of the southwestern shift where Red side За ингээд 5 дахь зоны шахаа явагдаж эхлэхэд 20 секундын хугацаа үлдсэн. Баг тамирчид зон руугаа rotation-ыг яарвчлахгүй бол ердөө 15 секундээр blue zone шахаад эхэлнэ. 5 дахь зоны blue zone. grab that central spot, somebody or the other is definitely going to try and 13 тимийн 38 тоглож үлдсэн байна. Тоглолт өргөжлүүлж байгаа. Two ways about it. But at the same time, I mean, Magnus, they're playing a very shaky approach, right? Because they're playing a snail's pace. Manus draw from high voltage Jiggle the knockout. My word. And Roland takes on shots as he does bring down a few more
points towards his side and his team as well. Trent Ugal-ийн Legend map-ийн хайршиг дээр ногтаан өгсөн сайн дэш дуусгаж киллтэй давчлаа map тагзахны тоолож буюу хайршиг алдсан Olympics Yeta Uta map-ийн Apex дээр ногтаан хай болдож Malik-ийг дуусгасан TUF Gaming. За TUF-ийн Edgar-ийн Domination би 3 kill орж байгаа. TUF-ийн өөртөө зооны гадна rotation үргэлжлүүлэн за rotation дээрээ суугаарчих үү дээ. Divers нэрсэд map тагсив бодод дээр нээдэр ногтааныг өгчлөө. Is maybe voted дуусгасан. За Nurse-ийн нээдэр унагсан kill point. Delta TUF-ийн Joker дээр knockout. Olympics Yeta Uta map-ийн Apex-ийг дуусгасан. Манус e-спортын зүүн талаас DRS-ийн бүтэн full squad-аараа шахаж байгаа. DRS-ийг одоо л дуусгадаг цаг штэ. Magnus, they've really got a very good control of where they're situated and how much control they have of all the 360. Үхтлээ зооныг захиална штэ DRS. Оноогоор тасарсан явж байгаа баг. Magnus can convert this game for themselves. DRS rules авч Trent Ugal-ийн сайн дэш дээр knockdown. DRS байжлах юм аа байжлаа энэ тэр. Divers-ийн зооны цахаас урталт нь map taxi-ийн тоглож байгаа. Хажуу талд нь Quantum Range-ийн содод тоглож. Manus e-sport-ийн болоод яг play zone-ийн center дээр маш гоё compound-ыг хамгаалаад тоглоно. 15 секундээр 5 дахь зон хаагдаж 6 дахь танд татна. Map-ийн 4 киллтэй 13 дугаар байранд унж араас нь 12 дугаар байран дээр Venom Legends 1 киллтэй унсан бол 11 дугаар байран дээр артлаас нь TUF Gaming 4 kill point-тай унж 10 дугаар байран дээр артлаас нь Olympics-ийн 2 киллтэй унаж. За ингээд 9 тимийн 25 толож үлдсэн. Trent Ugal full squad-аар явж байгаа. Legend-ийг баруун захаас нь спрей өгсөн. Энэ гэхдээ Godlike стал ортог IC спортын угаасаа бүх баг тамирчдын буултыг мэдж байгаа юм чинь зүгээр л DRS-ийг 2-3 удаа тэрэд буучих тийм боломж байдгүй юм уу? Ер нь болтгүй юм болов? За Trent Ugal Rigging Elimination Domination 3 болсон буюу доо 3 дахь elimination point-а хийж багтаа том гавья гүйлдэж байна. Manus Rowan Regicide-ийн base дээр knockdown. DRS-ийн зоонго Godlike стал урдах бас зоонго зооны гадна талаас орж ирэх хэрэгтэй. Pika DRS-ийн тамирчид руу шахаад аваад ирсэн байгаа юм байна. Manus Rowan Regicide-ийн base дууссан. Regicide 4 киллтэй 8 дорнож байна. 7 тимийн 21 долож үлдсэн. DRS-ийг харахаар нүд хорсоод шүн хар дараад байхын хийхээ гэсэн байна. Ханга яг тэгж боддог шүү гэж байна. Тимийн кейсэн гих байлгүй дээ аль гэж үгүй хамтдаа тэрж буугаараа гэж би хэлээгүй ш. Зүгээр л нэг нэгээр яагаад буудаг мапүүдээр нээлжлээ тэрээд бууж болтгүй юм бол. Тэгэхэд магадгүй 1-2 удаа унаад өгсөн баг дараагийн удаа rotation өөрчлөлт тоглолтын замбрааг үтэл эхлэх юм билүү те. Бас муухалтай адилхан л гэж байна. Одоо бол үнэхээр муухай сайхан гэж юм ярмаар. Magnus Rowan хай болоод Jiggle дээр knockout өгсөн. Trent Ugal Rig Divers-ийн East-ийг дуусгаж өгсөн. Divers-ийн 5 elimination point-тай 7 дугаар байран дээр нууж байна. Зэ амжилт бро мундаг кастер шугад 1000 төгрөгийн донеш орж ирсэн маш баярлалаа. DRS Delta дээр knockout үүссэн байгаа. Stall ортынхан шахаж орж ирсэн. Action нокорсон Delta. Rules of Jury явуулсан дээд баг л унах төглөө. Manus Faster Stall ортын action дээр knockout. Яа, гоё ноколсон да Killer White-ийг. Stall Pika голоод харсан Trent Ugal-ийн Jane. Godlike Stall 5 kill point-тай 6 дөрвөнж 5 тимийн 17 долож үлдээсэн. Manus-ийн play zone центрээс маш гоё ашигтай тоглолт хийж одоо хүртэл бүлцгөөдөрөө бүтэн багаар тоглолтыг амжилттай өргөжлүүлээ явж байгаа. Magnus Zen high voltage Jiggle дээр knockout өгсөн. За high voltage 2 киллтэй 5 дөрвөнж 4 тимийн ердөө 15 тамирчин үлдсэн. Skylights Trent Ugal
Magnus Esport болон DRS Gaming гэсэн дөрвөн багийн тулаан үлдлээ. DRS хүссэн үсээгүй төрүүлээ авнаа. Харин нөгөө хоёр нь их тунчаасаа тэ баг байгаад байх юм аа гэж байна. Одоо аль энэ багийн муу илгүй тэр багийн муу илгүй. Гэхдээ Монгол баг тамирчтай хэдэж муу илгүй гих түүнээс ш одоо энэ тэргүүлгийг авсан DRS багийн нэр үнэхээр оноогоор гүйдэж доош нь унгааж ийм тоглолтыг хийхийг бид бүхэн бүгдээр ялгаагүй хүсэж байгаа хаа. Энэ дээр бол би та кастер хүн одоо л DRS-ийг нэтэр гэж юм ярмаар байна. Энэ бол championship-ийн тоглолтууд. DRS-ийн нока бариад сэргээд энэ. DRS-ийг хизээж нока барихгүй тоглолтыг цааш нь үргэлжлүүлдэг бид бүхэн бүгдээр мэдж байгаа. Teams. They've got DRS with the two-man split. It seems like no, they are still sticking together. Magnus, of course, are going to be still in that compound, but Scarlet Gaming, they're being so quiet. They do not want to let any attention draw in towards them. But it seems like DRS know exactly what's up, and that's exactly where Scarlet AJ, DRS Gian, Tider Knockdown, Killer White зөрүүлээд Scarlet Miss Borg унгасан. Trent Ugal-ийн Magnus faster than knockout гэсэн ба Trent Ugal-ийн зүүн талраа DRS руу байлдчих боломж байна штэ. Scarlet нэг гэлтэй 4-4-ж 3 тим аран тамирч үлдсэн. Killer White Scarlet Miss Borg дуусгасан. За ингээд Trent Ugal болон DRS Magnus Esport T2K 7 elimination pointтэй. Энэ DRS Scarlet хоорондоо байлдахгүй нэг DRS-ийн Scarlet-ийг дуусгасан. DRS багийнхаа үнийг хизээж гаргууд нь хаяхгүй байгаа шүү гэнэ харин тэгдэг байгаа шүү цадалчин. Тийм л аимшигтай хүмүүс шүү дээ. Энэ ихний маф юм уу гэнэ? Тийм ээ ихний мафийн тоглолт. I know what this lad is capable of. Look at that attention. How much he wants to go in. And there he spots out Finisher. But again, Finisher really being vigilant and agile with his movement as DRS. Timing to go up. 36 секундээр найдагцсан гэж хаагдана. And it is getting ever so exciting with Sandesh. Still not moving a muscle. Magnus might have made the most difficult and the most, well, not the best decision of their lives just opening up to rules. DRS нэг тийм багийн амаар агамда мөлхөөг нь яг хай гинэ. Сайн өмнө зүүн эндээс яаж шалгаруулж дэлхийн аваад оролцуулах уу гэсэн маань цогтоод Батөр гэл. За Godlike Standard IT Sport-ийн оронд угаасаа 2 хувьд угаасаа дэлхийн аврагын эрхээ авцсан. Killer White сайн дэвтэр ногтааныг өгсөн. Magnus Esport-ийн 2 багийн талаанд оролцохгүй шүү. Rules of Jane дээр дахиад knockout гэхдээ багийн талаас Delta дээр revive хийн. Trent Ugal 7 гэлтэй 3-4 унж 2 тимийн 6 тамирчид буюу Magnus Esport-ийн 3 тамирч нээсийг DRS-ийн гуруулаад хонж үлдсэн. Magnus Esport-тэй чимээгүй байсараад 2 дахь байранд дунлаа шүү. Killer White-ийн Domination 3 дахь kill point орж ийн. Stalemate situation is what it has turned out to be, but Delta in the backlines can still be the party popper against Magnus. A little bit of a silence has taken over inside the lobby. Rules could just be that X factor that DRS needs. Quite aloof from his pack, but has 3 snakes right in front of him. All coiled up. За хоёр багийн тамирч ирснэ гэхлээр ямар ч гэсэн тойрхон центрлээ зэрэгцээд ороод ирлээ. Яг халд тэрвэрлдүүл наадал ч бас мөчөөгөө өгсөнгөө өгөхгүй байж магадгүй тийм цуул баг биш үү эвгүй л байх л та. Гэхдээ ганцхан тэрврээд зүрхэнд нь орчихвол харин би бол тэгж л ядаж байсан баг. Ганцхан тэрврээд орчих юм бол тоглолтын формаас алдагдаад гоё болчих уу. Сандрал тухайлоо гэж бодсон. Хэд оныхоо Brox юм байна. Эмгтээний насыг буасуу гэдэг баха. Манайхын гэтээ бүгд намайг хэлдэг мэдэн шүү. Magnus Zender knockdown-ыг DRS Killer White өгсөн. Rules of Zender knockout өгсөн байгаа. За Magnus-ийн бол нэг ноктой. Killer White-ийг finisher зөрүүлээд ноколсон. Адилхан 2 баг. Draft DRS Delta дээр knockdown 4 тим 2 тамирчин. За Magnus Esport-ын чиг гэдэж ямар тааж DRS Gaming чиг гэдэж чадсангүй. Хөө чи нусаа ачаад л яваад байна.
Зэн Magnus e-sport-ийн overall ranking 10 дугаар байр руу багаараа 1961 дэмэжийг үзүүлж 12 elimination point-тэй энэхүү map дээрээс 27 total point-ийг тэцүүлж чадчихэ. Ямар тач DRS game-ийн чиг нэгдэж чадсангүй ёо. Гэхдээ л 12 point-ийг авчлаа шүү. 3 point дутуу авлаа ёо. Чиг хийсэн бол placement point-аас 115 point-ийг авах эрхтэй байсан. За эхний map IC Divers яаж явв guys гэсэн маань хаги 2004 оных гэж сонсон хаа гинэ. IT Sport Godlike Style-уудын хоорондоо Мэлта хот дээр даарад байлдаад IT Sport-ыг Godlike Style-уудын хэлнэт хийгээд авчлаа сонирхолтой байна. За яах вэ бидэнд дахин 5 матч байна. Боломж байна л гэж надах тийм ээ. Боломж байна. Боломж байгаа гэдэгт үргэлж итгэсээр хагаад энэхүү тоглолтыг дуусгах болно. Magnus e-sport-ийн тавьштай үед бол яг PlayStation Center дээр айл өглөө ирсэн байсан баг. Зоон дээр түнхээр хайртай татчихлаа. IT галаг асанаа л гэсэн байна. За өнөөдөр бүтэн үзнэ гэсэн юм хаа гэдэг бүтэн үзэж байгаа юм бол ягаад IT яав ингэв тэгүүгээд асуугаад байгаа юм бро. Микаса IT Style-д 2 дэлхийн аваргын эрхээ авсан болов гэнэ авцсан шүү дээ Микаса айлэр даваад баталгаажуулсан хэдэн баг дэлхийн аварга руу явахын гинэ. Ер нь бол цөөхтэйшээ бүсээ энэ championship-с 3 баг слаттайгаа. Өнөөдөр сүүлийн өдрөө өгсөн маань Цогтойдор Батөргөл тэглэгээ явах. Өнөөдөр сүүлийн өдрийн тоглолтууд хоолоо идэж дуусаагүй байна. Дуусчгаад орондоо ороод тууштай идэвхтэй байна гинэ. Жагал сайхан бих бод Индиараас Монгол багууд маань сурах юм их байгаамда бас л зүүн баг юмда үнэн нэгт гэсэн байна. Эхний мэп найз нь угаалга хийгээд амжсангүй гинэ. Диараас жатах хийж хүн олдох нөө гэнэ би флагсэр одоо бүрсүүлдэ манайхан жатах руу орлоо. Гэхдээ ер нь ийм тоглолтыг зөвхөн бид нар энэ жилийн одоо энэ намрын PMPL дээр хараад байгаа юм биш үү? Хаврын PMPL дээр гэсэн диараас гейминг яг л ийм тоглолтыг үзүүлээд явчихсан байхгүй юу? Яг л ингэж анааны тэргүүлийг авчихсан, яг л ингэж одоо нөгөө гянгаар тоглолтыг хийжсэн, оноогоо хамгаалах тоглолтыг хийжсэн байхгүй юу? Энэ дүр зураг хөдлөл угаасаа дандаа байдаг дүр зураг штэ диараас геймингийн хувьд. Magnus Droll-ын MVP талааж шалгарч байна 720 дэмэжийг 5 elimination point-тай үзүүлсэн. 299 эрүүлэний дотламжуулахад 6 knockout, 2 headshot-тай тоглолт үзүүлсэн байдаг байна шүү тоглогч. Dearest Butterfly took high гэсэн маань IT Style-д 2 яах вэ? Нөгөө хоёр лаймда гэсэн байна. Тийм энэ хоёр багийг мартчих хэрэгтэй. Гэхдээ би дотроо IT спортыг үнэхээр бодлол Dearest-ын дээр гарч нэгдүгээр байран дээр Сөүтэш чемпионшипын авраг болж гарч ирээсэй гэж хүсэж байгаамаа. Хагийн заавал чиний амнаас сонсох гээд байгаа юм байлгүй дээ хилээд өгөрө мөнзөшгөө гинэ. Одоо ботсон Zeus өнөхөр огшоож гал гаргаж яжээ л гэсэн байна. Бачуулав Vani Diverse map ер нь дундаж тоглолт үзүүлээ гэвч урдах багууд нь оноогоо ахиулсаар гэсэн байна. Гэвч урдах багууд буюу Magnus e-sport-ийн Skylight Game Trend to-ийн оноогоо ахиулсан тоглолт тэгээд сүүлийн байрууд тунж үлдээд энэ шүү дээ аргагүй байна. За 2 rules OG Trend to-ийн Reg Magnus Zen IC гэсэн тоглолт player focused багтсан. Share хийлээ шүү гэсэн мэн Ганбаатар залбаа сайхан маш баярлаа. Share хийсэнд баярлаа бро. Амралт өдөр айтгахдаа сайхан өнгөрүүлцгээж байгаа зү манайхан. Би энэ хоёр хацран дээр хацар өнгөлөгч нэг юм тоорын өнгөтэй юм төрчихсөн чинь цагаан гэрэл тусаад камер өгөхөр миний хоёр хацран дээр ингээд гялахаар гэрэл ойгоод байна. Непалчууд нэг тоглолт байна да гэсэн байна Лука. Diverse map 2 одоо нөгөө хоёр бага дэмжээ л гэсэн байна. Diverse угаасаа авраг авнаа л гэж Лука. Сайхан гэсэн байна. Diverse юугаас сурдیں۔ Ямар бүх сухдаг дорог биш. Монгол хүн гадаадаас юм сурахгүй айл гэсэн үнэн бол тийм хүш. Хамгийн олон elimination travel нь хамгийн өндөр damage rules OG хамгийн олон assist finisher хамгийн өндөр эрүүлэндийн тусламж үйлчилгээг Diverse East яагаад таарчихгүй манай хоёр баг гинэ. Яах вэ зоон угсан Мэлта хот руугаа татсан IT спортын баруун талаас орж ирэл Мэлта хотын баруун захаас мөргсөн Godlike Style-уудын тэнд нь байж таарсан.
Тэгэл IC спортыг л нүт хийгээд авчлаа. Үлзээ шүү бат үлзээ би хийсэн шүү брог нэ маш их баярлалаа. Шеэр хийсэн хүмүүстээ бүгдээнд маш их баярлалаа. Donation илгээсэн хүмүүстээ маш их баярлаж байна. Donation илгээдэгт баярлалаа. Маш том урам зориг авдаг шүү. Та хэдийнхээ donation-оос. Айсагаас бусд нь яатсан царайтай гарууд вэ гинэ. Зэнгэд 19 дэх map дээр спак тэмэрчэд Magnus 27 point, за Godlike Stellar 9 оноо, Divorce 7 оноо, Mavtax 4 оноо, IC Sport 3 оноо гинхүү map дээр суулгаж чадсан байна. Гомдмор царайтай байна уу гэж. Манай царайлгийн туйл засаг дарга байж л байгаа зү харахаар өхөөртмөр хагдаад байдаг юм аа гэсэн мэн чё. DRS Trend хэл хоёр ямар ч цоонд авсаархан амьдраад байгаа юм даа л гэж байна. Энэ тоглолт яг одоо болоогүй урд өдөр болоод тавигддаг уу гинэ. Үгүй шүү дээ. Яг одоо шууд явагдаж байгаа. Эдгээр нөгөө цагийнхаа бүсийн дагуу яг явагдаад шууд явагдаж байгаа тоглолтын дээр каст хийдэг шүү дээ. DRS-ыг үзэн ядах бүр наадал чинь гялалцсан. Зүгээр эвлэр наад багтаага наадал чинь алдаа гаргахгүй харин World Tour дээр дөрвөн бага харахын тулд Diverse Map 2 урд яваа. DRS-с бусад багуудын эрт унахыг л одоо хүснэ гэсэн маань Бачулованы энэ Пакистан гарууд чинь тэмээ шиг хүзүүтэй нөхдүүд байдаг юм байлаа гинэ. Би мөнзөндөө дурлцжээ хүнд нь биш Хооланд нь гэсэн маань мөнгөн сухаас хад сучурч. Миний Хооланд дурлсан баярлаа. Мөнхөө 15 минутын дилейтэй явагдаа. Дилей бол байлгүй аах уу. ICC бол санчир нар яасан бала дууссан юм байна уу? Дуусан юм байна брог нэ. Зүгээр л өөртөө rotation-ыг ростроос солиод тоглож байгаа хта. Түүнээс нэг яг оруулахгүй байгаа орохгүй өнөдр гэсэн юм байхгүй ах. Баг тамирчтай өөрсдийнх нь ростер. Одоо жишээ нь Erangel map дээр эхний map дээр одоо энэ тоглолт тэр тоглолт гэдэг юм уу тэгээ бас коучийн бас юм байгаа найруулга байгаа л гэдэг. The damage graph DRS-ийн 2281 damage-ийг 10 kill point-тай үзүүлсэн. Magnus Esport 1961 damage 12 kill point. Train to kill 1692 damage-ийг үзүүлсэн. IC Sport 1381 damage-тэй. Godlike Stellar 1294, Regicide 1330 damage-ийг үзүүлсэн. Ерөнхийдөө damage graph-ыг тэргүүлж байгаа баг тамирчид. Одоо ингээд DRS map 2 Warriors 2-оос. За DRS-ийн 245 point-тэй. Train to kill 2 дугаар байран дээр буюу 2 байр дээр шилж 188 point-тай орж ирлээ. Godlike Stellar-ийн 3 дугаар байраа 187 point-тай хадгалж байгаа бол IC Sport 180 тоноотой орж 4 дугаар байр руу орж ирсэн. За High Voltage 1 байр дээр шилж 8 руу ороод ирж байгаа юм байна. 143 point-тойгоор. За ингээд Divorce урд явж байгаа Egon 88 Sport болон Scarlet Gaming. За Divorce талаасаа 12 point, дээшгээ 27 point гэж тооцох юм бол Scarlet Egon 88-ыг гүйцэхийн тулд Их баяраас Монгол багуу дуухай. Их баяраас Монгол багуу дуухай гэж 5к donation орж ирсэн. Маш баярлалаа их баяраа. За Mavtax-ийн 1 байр доошилж 9 дугаар байран дээр 142 point-тай болж орж ирлээ. Magnus Esport-ийн хичнээн чиг хийсэн байсан ч 129 point-тай 10 дугаар байран дээр байж идэг юм шүү. Гандуулга хай. Тэгвэл чи мөнзөг дуулуулж чадах юм байна л да гинэ. За юу гүтээ. Пүү гүйцэхнүүдийн араас игэл гэсэн байна. Trenticle DRS 2 бол тодорхой юм байна. Skylight дээр л 1 point булаах гэж Divorce map үзэхэндээ л гэсэн. PUBG аккаунтыг алдсан. Яаж яг мэдхүү гинэ. I don't know. Баярхуу их хоёр ухаа гэсэн байна. Баярлалаа бро. Тоглолтын хэм маягийг өөртөөхөө давуу талыг болгож чадсан гэж хэлэх юм уу? Одоо DRS-ыг юу гэж дүгнэмээр юм дээ. Эсвэл багийн ажиллагаа үнэхээр бас өндөр түвшнийх гэж ойлгомоор ч юм уу. Жаахан гяндагаад явчихмаар байна Map Divorce 2 маань гэсэн байна. Жаган сайхан биход одоо тэрч буухаас өөр сонголт байхгүй юм байна. Миний бодлоор л гэж юм.
Тэг би сая бол эхний map дээр эхлэхэд л ер нь бол за тэврээд буучт юм болоо да. Rotation-ыг өөрчилчих юм болоо да. Position өөрчлөөд урд авж байгаа багтамжтайгаа буулгаад авт юм болоо гэсэн чи хэзээ ч тийм тоглол гардггүй юм байна. Мөнзөө юу асан бэ гинэ мөн дахин баяр мөгтлөө юу асан бэ? Мөгч жаргал санжаас өрөнгө модераторс нь хасаад дахиад request явуулаад өгөөч гэсэн шүү дээ. Эхнэр гандуулга хай гинүү гинэ хаа гинэ. За гандуулгын эхнэр даас орой минь төргийа хамт үзэж байгаа юм уу? Амралтын өдрөө айтгатаа сайхан өнгөрүүлж байна уу? Каср мөнзөдөө хамт хагаад маш их баярлаж байна. Баян жагал идэр атхаа гэсэн алтан багна. Баян жагал идэр орж ирсэн юм уу? Алтан багна гуй. Мөнзө чипэт хоёрынхан бодол биелэхгүй юм байна дөө л гэсэн байна. Жагал сайхан бих бат. Ер нь бол биелэхээр юм үүсэхгүй л байна. Тэгээ буудаг буултаа игээл тоглолтоо гаргаад л явах юм байна. Ер нь зүгээр энийг уурсгалаараа явсараагаа л дуусгах юм шиг байна. Янзын сайхан амарч унаа баярлаа гэсэн манай гандуулга. Буултын скиллийн хувьд бол DRS Монгол багуудыг барахгүй DRS зүгээр яаж иж агаад л амьдар чинь гайтай хахаа гинэ. Харин тэрэнд чинь л хамаагүй учраас баска сайн орой өндөргий. Наадах чинь үзээд энэ мөн зүгнэ тийм үү. Тэгээд хай найз энтер гэд комент энтер бичдэг үнүү наадах чинь гэж. Батэрд нь hello bro гэсэн мань хай. Орой өндөргийн амралтын өдөр актаа сайхан өнгөрүүлж байгаа сте. Би про комент хийж болоод байгаа юм уу гэсэн ба. Энэ хооронд би нөгөө clean feed ирж хайлт шалгах чи заяа. Манайхан битээ уурлаарай. Яа, ирээгүй байна. Энэ угаасаа ирэхгүй юм байна. Бууж өглөө. Би ерөөсөө бууж өглөө. Энэ хоёрынхаа яран дээр л явахаас орохгүй. За, манай хөшөө юу гэсэн байна? Манай монголчууд мөлхөлгүй яаж ч байсан тэсэхгүй ганцаараа үлдсэн ч тэсэхгүй босоод буудалцдаг. DRS бол маш сайн мөлхдөг. Хүний он орхиж явдаггүй. Аль болоо босох гэж үздэг миний ядлаг нэ. Тэр мэдээж тийм. Мөнх оц бусдын бүгд дээр тэрвэрнэ гэдэг үгснээс ялгаа байхгүй. Тэрээд алсан ч rotation өөрчлөгдөн гинэ. Харин тийм болохоор харин тийм гоё риск хийж үзээсэй гэж би дотроо бодоод байгаа байхгүй юу? Санжо амралтын өдрийн минь гэсэн байна. Сайн уу миний дөө амралтын өдөр айтгатаа сайхан өнгөрүүлж байна уу? Ажил амьдрал нь сайн биз дээ. Яй 40 поинтер гаагүй баринда мав дивэрс хоёрлож байна. ITC харилтаа гэсэн мань бас нэрж баска би завгүй байна. Зүгээр ирүүлчээд сонсоод байгаа шүү. 2 аг нээдэр. За ойлголоо буруу. DRS буудалтаар дундаж тэгтээ үнэн чадварлаг юм олон ч харлаа үзлээ одоо болизи. За ингээд 2 дахь map Miramar map-ийн тоглолт эхэлсэн баг танарт өндөр амжилтыг хүсье. Галыг асаасан тоглолтыг хийж бид эдийг баярлуулна сте. IT Sport оруулан 4 дээр байгаа хааги. Мэйлэн дүрсэн болов уу нэгүй араасаа шинэ мэйлэд ирээд байгаа. Are going to be, of course, looking forward to go towards Hacienda San Martin. It is going to be a long rotation for them because the fight path is so favoring towards the south. But talking about teams working towards the southern flight path itself, they've got T20 Kochi. Khan is in a game mind of his own where all of his teammates are going towards Velad Almar, wherein he has, again, like I said, a different approach altogether, which we have actually seen earlier from different teams. Хөрөдөр таван хай систа гэсэн мань хай. Алтан мөн зүг сонсоод намайг уншмаар байхгүй юу баян жагал лидер бат гинэ. Та нар юу Z гэсэн клан байгуулсан юм бэ? Броос нэг жоохон хуучлаач тэрний хадлаар. On the map itself. Los Leones, Chumacera plays on its center. But at the same time, it seems like a lot of mess is going to be avoided right now because we're back. I mean, it definitely seems like you had the right information, mate. Because this game is going to be rehosted. It seems like just this game.
So, everybody in Ёо, ремейк болчлоо гэж. Divorce хэдэд орвоо гэсэн байна. Hi bro, яруу улам оройн дүргий. IT яагаад дөрөвт орсон бэ гэж IT спортын хэрэгт онсон дээрээс нь Trend Gilleen сайн даваалтыг хийж 2 дугаар байранд гараад ирлээ. IT спортс гал хасаамаар байна гинэ. Заира Мирамар дээр гал хасаг гарганаа гэж налтан байна. Хамгийн гол нь Мирамар Map ремейк хийгдчихэж байгаа юм шиг байна. Out of which they had to just be hosted again, and that was a minor one. So we can have. Яа, энэ Америк Горо 2 Мелагши Асын 2-ын хувьд оронд нь Некро ороод ирээсэ. Тэгэх юм бол айгүй гоё юм болоход яс ярмаар их юм сонин сайхан болоход. I would have had my heart broken because if that. Энэ зон зүүн байсан даа л гэж налтан байгаа нь. Оноо тэнцүү багууд хэрхэн дээр доороо байраа шийддэг юм болоо. Магадгүй бүр бүх үзүүлэлт нь яг адилхан байх үед аль баган дээр байхаа шийдэх вэ гинэ мөнхөрт нь. Энэ нэг стандарт агаалтай хөө. Одоо жишээ нь оноо тэнцэх юм бол эхлээд бол чикний харчин, дараа нь placement point-а хараад, дараа нь килээ хараад явж байгаа лөө. Энэ янз бүр л байдаг. Манай монголчин жишээ нь зарим тэнцэнүүд дээр чикний хараад, килээ хараад placement-а боддог болвол placement-а урдаа бодоод ингээд хараад явдаг ч байгаа. Тэгээ бүх үзүүлэлт нь зэрэг яг адилхан байна гэж байхгүй. Ер нь байх боломжгүй шүү дээ. Тэгэхээр одоо яана гэсэн үг юм. Тэр чинь одоо бүр Батэрд нь би мөнзөг амар хүзмээр байгаа аахгүй юу гэнэ. Тэгсэн чи яасан бро? Мөнхч бол амжилт бро гэсэн мэнд баярлаа. Damage харах уу гэсэн байна. За ястаа магадгүй damage харж магадгүй юм байна тий. That's what I'm saying. Deal damage 438 share байна хийгээд байгаараа гэсэн мэнд уртнаас мөнгө талаа баярлаа. It is bound to happen that the team that is leading the charge right now, right on the pole position, is going to be contested against, and that's of course going to be the real soldiers themselves who are going to have to be very very careful of their back as well. Батэрд нь яач уу гэнэ харин remake болчих шиг боллоо бро. It's not going to be an easy background for them to be a part of. At the same point in time, Би бас нэг иймэрхүү зүйл хэлэх байхаа ч гэж бодоод байсан юм аа л гэж байна. Хаян бай хай. Тэгээд I mean 50 point lead. That is way too much. That is way too much. It needs to be dropped down. It needs to be, contested against. And for that, I certainly do keep my fingers crossed. There are going to be teams doing it. Ямар нэгэн хост нь ороогүй болов нэг л юм болчлоо да. Тэгээд remake хийгдчихлээ гэж харж байна. Just to reiterate what Fix has mentioned as well. The first game that took place is already in the bag. Erangel game is done. The final results are already secured. 11 сар 12 сар бол PUBG Mobile-ийн тэмцээнүүд scrim-одоос ихээр явагдах байх гэж би хувьдаа бас бодоод байгаа. Тэгээд Монголд ч бас зөндөө олон одоо чинь баван байсан хамт олон маань Cat болгоод нэрээ өөрчилсөн. Cat-ийн лангийн season 5 одоо явагдах гадас Тэглэж дарсан 22-наас юугаа хаана бүртгэлээ хаах юм бэ нэлээ. Танаа хүн байхгүй энэ завгүй байгаа юм болоо да. Батны оройн дөргийн орой сайхан өнгөрч гинөө. Одоо DRS-ийг яриха бэлцгаая угаасаа тэрч болохгүй л нэмэргүй та бид бүгд л харлаа. Харин тийм бүгд харсан. Зарим багууд DMS-нээс болоод remake болоод байгаа юм бол харин магадгүй ямар нэгэн шалтгаанаар remake өчтөр одоо бүр 2 өдөр remake болсон шүү дээ. Яа нэг нь бүр бүтэн map тоглоод дуусны дараа тооцохгүй болсон. Йоо тэр нь бүр үнэхээр сонирн байсан шүү. Үзэгчийн зүгээс харахад таны хувьд хамгийн их дэмждэг дотоодын баг аль нь вэ гэж юм уу хэрдэн. ITMS нь 180 хүрээд Alex өөрийгөө нээдэлсэн гэж байдаг шүү гэж байна. Тийм үү? Ай. Тэгэд энэ манай тоглогчдын бас MS-ийг өсгөд нөлөөж байгаа юм. Энэ мөн өөрийн телефоны оператор бас их өчрөөд шүү дээ бүр ёо. Шага хаа өрөөмөн дөргий. Here they are, absolutely. And to all the people, just thinking that, Би зүгээр өнөөдөр ямар тэмцээн байгаа вэ гэж нэрднат Батар. Одоо өнөөдөр тэгэл PUBG Mobile Championship, Global Championship зориулсан одоо янз бүрийн бүсийн тэмцээнүүд, Pro Scrim-ууд дээж дараалан явагдах баха. Тэрийг тухай бүртэн та бүхэндээс каст хийж хүргэнэ. MS-ний асуудал гинэ л гэж байна. За окей. Я саяны map remake юм биш мэдээ аз олж гинэ. Эхний Erangel бол remake биш байхаа аз олж тоглолт явагдаад дууссан шүү дээ. Гэтэ би IC-ийн нэг тэр Godlag style арттай нөгөө Meltador тулж яхад нь
Godless энтриг яагаад гацаад байгаа юм бол нам зогсчод байгаа юм болоо гэж би нэг ганц хоёроо ажигласан шүү. Нээж шидэд хаалгаа хаасан чинь нөгөөх нь шидэггүй дэлбэрэж. Oh my gosh. Ирангл map уу? And bear in mind, this is the first time these lads are playing on such big stages. Imagine the pressure when you have the other behemoths in the lobby, the likes of godlike Starward. Би хост болно гэж юм уу? Тэр Irangel map дээр чинь би яагаад энэ Alex яагаад нээдэг өөр дээрээ бацчихваа гэсэн шүү. Бэ бат Эрдэнэс амжилт хүсье бороо. За амжилт хүсье бороо гэд 3333 төрний дэнэш орж ирсэн маш баярлаа Бат Эрдэнэ. Амар лагтай байгаа гэсэн л гэж байна. Нуур орой мэд манайхан гэсэн байна. Сайн нэг дөө. Тэг IT стори хийсэн байна гинэ. Тийм үү? Тэгэхээр Irangel map ч н одоо ремейкээрээ болчихгүй л үү. Тэг би нээд өөрөө бацчихж байгаа юм бах та гэж би ярьжсэн санаж байна уу? Якаасан дээр. Эжин чансан цай сонсъё please гинэ чавхлангийн яагаад эхний map дахих боллоо гинэ. Oh my gosh. They've still stuck dynamic in terms of their approach and that dynamic Oh my PUBG-гийн бурхан тэнгэр минь гэж. Харин тийм баха. Right? I mean you talk about aggression itself. We know the Mongolians were definitely. Тэг би яг ингэж бодсон байхгүй. Тэ нөгөө зайлгсан нээд атахаас ч юм Godless тэр нот гэхэд Godless стал ортон шахаад тоглоод Godless ингэж зогсчихсэн. Тэг би яагаад гацаад байна уугүй юу? Яагаад ингэж зүгээр зогсоод байгаа юм болоо гэж бодоод өнгөрсөн шүү дээ. Тэгвэл лагтай л гэсэн юм байна л да. That DRS have capitalized on beautifully even though through the ups and downs they've been able to rectify. Гой одоо diverse map 2 алчвал гэж энэ сайн штэ IC-д гоё гинэ. Өнөөдөр унтах нь харин тийм ээ. Лаганд снэк ашигтай DRS мэдээд байгаа гიშгнэ. Атгаматар чимгээ nice гэсэн байна. Team Pro тэр өөрийгөө нээдэг Alex шидэд хаалга хаасан дотор дэлбэрсэн гинэ. Окей. За тэгээд энэ ийм гоё хариуцлагатай ийм E-тайрын тэнцэн дээр бол тиймэрхүү алдаанууд байж болохгүй. Өнөөдөр ер нь унтах юм уу нойр хөрөөд байх IT чекинг хийж нойр сэргээгээч гэсэн байна. Харин тийм ээ. Одоо тэгээд 7 map-ын душ каст хийнэ гэсэн үг шүү дээ. Яа чангалахны өчигдрөх шиг юм болох нэ. Өчигдрөөс ч орой болно. Энэ одоо баг 2 цаг хүрэх баха. Одоо 10 цагт нэг ч map-ын тоглолт яагуугаа гэж бодохоор 11 12 1 2 агс гэж дуусах юм байна. Хамгийн их дэмждэг байгаа хэлж өгөөч ээ гинэ. Хамгийн их дэмжиж болно их дэмжээд нэг энэ тэр тийм гэдэг юм бол надад байдгүй гэдгийг хэлсэн. Гэхдээ би зөвхөн ингэж харахад бол Diverse тамирчдын тоглолтын хэлбэр буюу тэр for хийж байгаа тэр нэг тийм огшсон, оргилсан дайрч байгаа тэр тоглолтууд надад маш их таалагддаг. IT спортын бол IT спортын тамирчдын өөрсдийнх нь байгаа зам. Амжилт мөнсөө Coleman's гээд 10k 15k дэнэш орж ирсэн маш баярлалаа найзуудаа. PUBG Mobile дээр ч баг таархаа байлжтэй идэвлээ. Дэнэш хэлгээс нь маш баярлалаа найз нартай. За IT спортын тамирчдын хүүхдүүдийн ер нь IT спортын тамирчдын одоо өөрсдийнх нь хувь хүнийх нь зан төрх байгаа байдал тиймэрхүүнүүд нь ерөнхийдөө айгу хайртай үнэлдэг тэр талаас нь мөнх эрдэнэ пэрнэлээ орой минь мөнзүү гэсэн байна. Баярлалаа могийн орой минь төргий. Модын эрхийг болиулаад эргээд өгөөч тэгчүүл болчих байхаа л гэж байна. Бараг 2 хагас яа нүүдмийн шууд анаад байхын шүдэнцний мод твтдэг юм уу нэ тэгээч том ч өдөр гардаг шиг ингээд шүдэнцнийх модыг ингээд нэг том нүдэнтэй ингээд твтчтэй үстэй. Мап боломж байна гэж харж шүү гэсэн маань бэмжөө. Батж батуулаа за орой минь манайхан ажил ихтэй үзэж амжихгүй л байлаа шүү гэсэн байна. Ойлгож байна найз. Ажил нь амжилттай бол ямаа да. Орой минь төргий амралтын өдрөөртөө сайхан өнгөрүүлж байгаас тий батж батулгаа. Зэрлэг ремэч болсон сураг байна уугүй юу? Харин тийм байна. Ремэч болсон байна. Дээрээс нь дэлхийн авуудыг хармаар байна. Яаж шал арчхыг гинэ. Ойр тоглож амжихгүй байна дөө бро гэсэн байна. Би ч гэсэн тоглохгүй байгаа дөө. Салаалагчгүй болсон дөө. Тэгээд каст талх өнөхөр тоглож чадахгүй байна. Яасан мөн хүн бэ хахаа гин.
Яас их удаж байна гэсэн мэт харин тийм ээ гараад рүүмд байх гэж бас бүх тамирчин орсны дараа дарах гэж бас их юм болж байгаа хэл та. Univision очиж дэлбэрэх ёстой юм байна та net бол хог гинэ. Манайх одоо Univision-тэй гэхдээ уг нь хамгийн өндөр багцаар л ингээл захиалал лайв стрим хийж байгаа. Гэтэ бас заримдаа лагтаал тэрүүлэл бас тэрүүлэх лагтаа. Дивор зүгээр л ирчил муу төлгнүүдийг өөд нь гаргахгүй гэсэн тэр тусмаа дөөх гинэ. Яагаад rematch болсон гинэ. За MS-ний асуудлаас болоод Алексын шидсэнд хаалны гадаа унжин гэсэн чинь хаалгамгаа буцаа дотроо дэлбэрсэн юм байна. Тэгээд түрүүн бид нар би ярьж байхад яг Алекс нээд өөр төр ягаад далтчваа гэж ярьжсэн шүү дээ. Тэрнээс болсон байна шүү. IC-ийн анхны дэлхийн аваад тоглож байсан тоглолтыг санаж шүү гэсэн байна. Жээд орж за би ирлээ сайн мөн зөө амралтын өдөр гэдэгт өнгөрөөч гинэ гэсэн байна. Амралтын өдөр айдахтай сайхан өнгөрөөч байна. Чи бас амралтын өдрөө айдахтай ч сайхан өнгөрөөж байгаа зү. За давхар бас ямар кастын доороо дэрвдээ энэ ч та. Би бүр камераг өгөө нэгт мартчихж хоёр санал руугаа доош ингээд шигдээд суудсан бүр ширээн хатаагаар баг орох нэ. Алексийн нэт Univision дээр буугаад дэлбэлчихгүй хаахаа гэсэн байна. Бямчо PMPL Championship дээр дөрөв матчныг бүтэн тоглолтын турш MS 180 ялаа. Host country нээж байгаа room асуудалтай байна. Монгол багууд бүгд ийм байлаа. Манайх энэ нишээ хамгийн өндөр хурдыг хэрэгэлдэг ийм чухал өдөр ийм гацалтай хахад ямар ч мэрэгжлийн тоглож тоглох боломжгүй юм. Fix MS ингэсэн байна гэх тийм үү? Тийм түрүүнд Алекс булан толчод гүгээд байсан юм аа л гэж юм. Тэгэхээр house country асуудалтай байгаа юм байна те. Юу болцсон бэ? Эхлэхгүй мүү гэсэн бочгол битлгүн. Эхний map явагдаад хоёр дахь map онгоц нэрсэн байсан чи эхний map remake болсон, rematch болсон. Цаг алгүй каст хийж байгаа найздаа маш баярлалаа. Дэлхийн каст болохын төлөө урагшаа найз минь гэсэн баярлалаа. Жирээд орж байгаа найздаа урам хайрлаж ийм гоё комментиг үлдээсэн маш баярлаж байна. За нормал хийшлээ шүү бро гэсэн Батууж Батгалгаа маш баярлалаа. Энэ жилийн дэлхийн аваргыг тайлбарлах нэстэй юм зөвсөн байна. Тайлбар хийхийг бодно доо бро. In the late stage of the match, players will burn through supplies more quickly than before. As such, healing smoke can help you avoid running out of meds. 10 ронгийн амралт эхэлсэн хэдэн цагт дуусах нь хамаагүй дуустал үзнэ гэсэн манд баярлалаа мөгий. Хамт байдагт баярлалаа шүү. Мөнх эрдэнэ би сталарт маш их дэмждэг ч гэсэн энэ удаа эцгийн тэргүүлийг харах үнэхээр хүсэж байна. Сталарт тэртээ тэргийн тэмцээнд хоёрчууд аварж үзүүлсэн go IC гэсэн байна. Мөнх эрдэнэ би ч гэсэн чамтай адилхан бодолтой байгаа. Би яг үнэндээ бол өнөөдөр мэдээж Монгол улсаас төлөөж орж чад дөрвөн баг тамирчид дөрвөлгийн дэлхийн аваргыг харахыг хүсэж байгаа боловч хэрвээ боломж байхгүй байх юм бол ядаж IC ядаж ч явахтай ер нь IC спортыг би цөөдөж чемпионшипийн аварга болоосаа гэж хүсэж байна. Comeback хийсэн тэр ирчээрээ аварга болж нэгдүгээр байран дээр 40 мянган Америк доллар эзэд болохоосаа гэж хүсэж байна. Дээрс PMGC явахын тод охоо Divorce Map 2 очвол бүр дуус гэж байна. Сайн орой минь төргий орог сайхан өнгөрүүлж байгаас дээ. House country эмэсний асуудал тий. Тэгэхээр ер нь бол room нээж байгаа хүний интернет сүлжээ маш сайн байхад бол асуудалгүй байдаг. Наадах чинь хүсэж байна гэсэн юм юм ч үү. Цаланбат төмөрөө мөнзөө хүн муу байх чинь гинэ. Нэг ка хүн үү, нэг ка хүрдэх хүмүүс үү? Одоо эн чинь үзэлт хуваагдсан мааштай бро.
нөгөө маш олон стримерүүд каст хийж байгаа. Ака, Enam, Coffin гэл хийж байгаа. За дээрэс нь яг өнцөө хоёр кастер бол official caster болох City төвшин төгс хоёр бол хийж байгаа учраас ерөнхийдөө үзэл талах хуваагдчихдаг. Гэхдээ намайг бол байнгын нэг 80-100 бол тогтмол яг үздэг хүмүүс нь яг үнэхээр гоё ингээд үзээд хамттай байдагт маш баярлалаа. Тэртээ тэргүй нөгөө бусад pro screen тэмцээнүүд явагдаад тэгэхээр надад сураа каст хийх хүн угаасаа байхгүй каст хийдэг учраас үзэлт угаасаа өндөр байдаг. Гэхдээ криптогоо энэ бас сайн байна шүү. Крипто байсан бол тэгэл дууссан. Крипто байсан бол дуусах байх. Криптогоо тулдаа нэг иймэрхүү тоглолтыг үзүүлээд явж байгаа. Ер нь бол энэ тухай бас манай Некро нэлээд ярьж ирсэн. i8-ын Некро гарч явснаас ерөнхийдөө бас угаасаа багтаар ингээд гар хүлээ нийлээд тоглолцсон сурцсан байсан баг тамирчаас нэг тамирчид нь солидод өөр хүн орж ирнэ гэдэг бол тэр хүнтэй бас гар нийлэх гэж бас нэлээд хугацаа авдаг. Бид нар ч гэсэн сакс болиолын баг тамирч дээрээс тэдний үстэй тоглож үзэх хүмүүстэй хамт тоглохоо ерөнхийдөө нэг тоглолт болчихгүй ойлгоцохгүй байгаад байдаг. Сая City дээр топ фэн гэж байх юм би гинэ. Гандалга баярлаа гэсэн байна. Энэ сүлжээнд юу ихээр нөлөөж байгаа юм бол Asia, Europe, Middle East гэх мэт серверсээ болж гэнэ эсвэл өөр нөлөөлөл байгаа юм байна. Тэр талаар одоо би үнэхээр сайн хэлж мэдэхгүй байна. Ер нь бол host country дээр л асуудалтай гэж энэ жишээ мэдээлэл дээр сая намха хиний вүлээ манай. Alright, so we are back in the swing of things of course as we move on along with the Ихний map remake хийхгүй юм байна. And it has taken a little while but like we were talking about it earlier as well, it is very important to give that fairness to all the players and that is what we were working towards and that has been rectified and now Зэнээр сонсон юу гэнэ? with the second game of the day like we were talking about it on the map of Miramar but we still do want to be able to see as to what exactly will the fight path be, where exactly will the zone be and of course the most important question, will our predictions come right or not, Fixes? Oh god, it's so difficult to say at this very moment, right? Because За Лослоносын Miramar map-ийн онгоц нисээд эхэлчлээ. Тэгэхээр энэ өчигдрийн шиг нэг Erangel map-ыг cancel хийлгээд хамгийн сүүлийн байран дээр авчиж байгаад remake хийх гэж байгаа юм болов. Эсвэл Erangel map-ыг тооцсон тэр жигтээр явуулах гэж байгаа юм болоо ёо. Чаас өрөнд орж шинжмээ орой мэд эхний мап оноо тооцогдох уу гэсэн байна. Одоо ингээд remake хийсэгээгүй нь мэддэх байх. Эхлээгүүл байгаа мөксөн. Яа Mind Forge-маар энэ хоёр бүр ядаргаатай хужаа шиг юм аа гинэ. За ладрилэрагаас тоор ахмада чиглэлтэй play саны онгоцны travel явсан. Just a clarification for you guys, but right now what really is on my mind is where the circle is going to be, because that is going to define so much of what is going to happen right now and who's going to have at least that better part of the game right from the very start. Is it going to be IHC? Because I've gone for them. I really believe that they can pull this one off and this circle really might just favor them, but like at the same time it's so Ладрилэр манза Монтины өдөр буусан IT спортын хувьд л үнэхээр гоё гайхамшигтай зон татчлаа гэж би харж байна. Absolutely. Let us see what exactly will happen right here. When it comes to the zone, it is helping out the positioning of IHC as they find themselves in the center. But again, gotta keep in mind this is just the start to the game, and we know. Эсвэл сая ихний мафийн тоглолтууд дээр ч эсвэл ихний маф дээр чек шалгалтууд хийгдсэн байж болох юм тий яг хинээс шалгаасан бэ гэдэг талаас нь. Well as Almar alongside them are going to be the players of TUF with a two-man split. Above them we do of course see DEW as well. So as Fixes perfectly mentioned, DEW still definitely do have a pretty good chance from this game to get a decent outing, but will they get it? T2K Trent Ukil-ийн Icon 88 Blade дээр knockdown өгсөн дуусгаж First Blood-ийг Trent Ukil-ийн толож Rig багтаа авчирлаа. Цалмад төмрөө забра бүх групптэй шеэр хийлгэсэн байна. Баярлаа. Аната яагаад ганцаар яриад байгаа юм гинэ? Юу гэсэн үг юм? T2K Rig has been playing phenomenal and of course with that he'll be the one starting this асуултыг ойлгосонгүй шүү дээ дүүмнээ. on the map of Miramar, second game of the day with the first elimination where indeed I8 they lost on one player and it seems like За T2K-ийн UZM-ыг улаалгасан гэсэн инфог багтамжтаас асуу Legend Rig 2 UZM руу шууд шахаж байгаа хоёр тоглогч. UZM руу шахаад ирсэн.
perfectly set up. DBS-тэй явж байгаа Rick Uzi Ender Nocturne өгсөн. Дуусгаж Egon 88-ийн 2 талчиг Kill-дэд авж байгаа Trend to Kill. Is on fire at this point. Үтэж байхгүй юу Brog нэ. Ямар төгшүүртэй юм бэ? IC 20 киллтэй чикен хийжтэй дүүнер минь гэсэн байна. Нөв наадам гэнэ. Монгол багууд минь юу болж байгаа вэ? Rank гэсэн байна. So hard, falling so bad as their misery continues from game number 1. Монгол баг тамирчид Godlike Star-ийн 2 дугаар байран дээр IC Sport 4 дээр 7 дээр Devourers Uster Mavtex явж байгаа. Egon 88 play дээр Rigging унгасан за replay бид нар харагдаж байна. And not for the first time today. Төвшөө хаа орой минь төргийн ориг сайхан үргэлж гинөө. За IC чики идчлээ. Тоглоод яхин шууд дараачийн матч гээд утасчих про гинэ. They were in such close contention even after top 3. Гацгаад байна уу да гэсэн манай ганд болго. Яагаад гацгаад байна вэ? Минийх гацааг бол энэ би утсан дээр давхар каста шалгаад явж идэг байгаа шүү. Again survived by I8 and host this time around. How far can It's okay. Их хөөрлөгөм дээр 2 kill point гэж багтаа авчирсан. all these teams now just already having that central spot? Team Elementrix, I8C, D, Warriors, even T20 QWERTY might as well have a really good game. And the same can be said for TUF, who were looking really strong in terms of how they were engaging in fights. But DRS is certainly the ones to watch out for along with T2K, because these two teams, the way they've been playing, the Nepali flag all high and loud and mighty, showing everybody. Гацаалах юм гэсэн байна шүү дээ. Ёо энэ ч яа гацаад байгаа юм бэ? Indeed, and another name to add on to that, of course, Scarlet Gaming, as I do see them making a rotation from the northern side of the zone as of now. Getting in through, of course, the creative booth itself. Энэ гацаад байгаа юм уу? Make an entry towards El Pozo. They're going to be faced with their opponents. That's going to be Regicide. But as of now, we already have seen the first blood. In fact, two already. Гинэт лагтаад байна гэсэн байна. Яа ямар сони юм бэ? Одоо жинхнээс Univision намайг тэрүүлэх гэж байгаа юм хта. To this day, and with that, Magnus Faster, Magnus Zen. circus play right here. That's absolutely okay. As perfect turn of events for them, because they have not lost out on any of their health. With that, Magnus Esports, a good start to the day for them as well. They got the first chicken dinner on the map of Erangel, where indeed 12 eliminations is what they were able to accumulate, finding themselves, if I'm not mistaken, on the 10th spot as of now. So if they continue along with that same force, they might even be looking at a top 8 finish by the end of the day, or maybe even higher. The Magnus Juniors to train to kill болон Magnus Esports-ийн тамирчид орхон зайтай болсон. Good, steady fight, right? And that in turn, again, if we talk about the stats in the 4-day affair that we've been a part of, has been a very difficult curve to turn in favor of Magnus, but seems like it is on the rise, it is on the start from yesterday itself, from the Sandhawk game, and now to start the day off, of course, it is also looking like the momentum is going to be in their favor. Худлаа юм шиг үлээ шүү дээ Rick. Би бас Монгол хот гэж бодоод гочгорч явсан удаатай гэж. Showcase their gameplay in a different light. They did do so, right? They changed their drop location on an angle. They tried the same Quantum Rage. Throughout the games that they've played out, but sadly it's been in vain because it's just not played out right. And this is something that Necro also did point out against the players of Agonite, because Agonite was stuck to their drop locations. I mean, on Miramar we see them always going towards Los Leones. On the map of Erangel we saw them go towards the military base almost always, but this time around they changed that. Right, change is good. Хасан but дэрч you want to be able to чамд play хамаатай that out. малсаад үзчихэд өөр зөндөө лайв байгаа штэ гинэ ёо. Is something that I have not been able to do in this log. Монгол багуудын MS 180 байна гинэ IC пэйж хуудастаас гэж энэ харин тийм ээ. Наад чинь тэгвэл надад ч бүр хамаатай болоод байна. Одоо ингэж хардаа хоцролттой яваад ах юм та нар төгж байгаа дүрс. And they have always showed their true potential, but their favorite map and the map that they were always successful at, if you remember, the Pakistani PMPL, had to be Wrangle, which sort of has been their Achilles heels every single time they come to play this. We had seen them dominate, if not even dominate, get those position points at the very least, and there have been very few moments where IC Sport-ын тамирчдын rotation Godless-ыг бид нарт харуулж байна. get those chickens and just have managed to get one, I believe, and that was even yesterday. So things are definitely not too merry for the players of I8, but it's all right, you know. They still do know that they've qualified for the global championship, and that is what matters to them. And at this point, this loss is not going to be a huge one. Just something, you know, concerning that money and the pride.
Elementrix-ийн тамирчид за Elementrix-ийн доотлын low ground-аар godlike style ордын орж ирж байгаа юм байна. More tougher with teams from all around the globe coming in, and especially with the Chinese, it's never going to be easy. And not just that anymore, right? Even the Western PUBG Mobile competition has increased tenfold, and the way they've been playing the MENA teams. Харин тэгсэн гэсэн нээдэж хийсэн чинь өөр дээр нь унтсан гэж байна. Everybody included. I mean, North America is still waiting for the glory days to be back. За Elementrix-ийн ятуудаа high ground-аас godlike style-ын тамирчдыг за Sky Art-аас хэвтээс SP өчж магадгүй дээ. За явуулж байгаа юм байна. Compound run. Just trying to quickly rotate inside the circle, just around the eastern side of Monte Nuevo is where they have their vehicles parked. За одоо гоё дүрс буцаад гүйцэд ирчлээ. Сая бол бяцхан хоцорсон байсан. To his teammates, and now at least Elementrix are aware of this intervention made by Godlike Starwood, so they can proceed accordingly. Skylight Nima got charged from Regicide. Basi in spray. Have information against the rotating team of Skylar Gaming, where Nima is the man who is actually. Nima got the charge from Regicide. Noki. Now, sadly enough, though, Regicide were a little too trigger happy and decided to, of course, not wait as. Тэгээд хамгийн гол нь ихтэй map Wrangle map дээр rematch хийгдсэн үү яасан гэдгийг л мэдчихмээр байна. Хийгдэггүй тэр чигээрээ тооцогдоод явахаар болчихоо. Одоо л бид нар overall rank-аас харах хэрэгтэй да тий. Alongside that, moving on towards the rotating team of Godlike Starwood, they're still on the move actually. We saw them earlier in the crosshairs of course Elementrix. Now they're going to be in the crosshairs of IHC, where Alex is going to be trying to discipline himself with the IC Sport Godlike Style-ын тамирчдын артлаас spray өгөөд царсан Alex M16 дөрөвтэй single tap-ууд is going to allow another lifeline once again to the players of Godlike Stalwart, and on the other side of the map altogether Tuftar Aegon I-naming IQ дээр knockdown өгсөн. another player from Aegon I8 as IQ goes down. That means one final player remaining for Aegon I8, and that's going to be Goost, and seems like he's going to be turned into Goost as well from Joker's spray. No, he's going to survive. Tuf Joker, Fight another way. Tuf Gaming багаараа 1 kill point-нд хүрсэн баг тамирчид. Still asleep, having that nightmare continue, and Ghost. Well, what does he do at this point? Kind of completely just rattled I8 and their fans. Баасан жон ганцрахаа эхний map юу болов гинэ яг үндэ юу болыг мэдэхгүй тооцохгүй бол манайхан дашигтай юмсан тооцохгүй дахин тоглолоосаа гэсэн байна. It is not always fair. Энэ нөгөө Lost Leonis is where they intended the flight path trajectory quite the opposite, and fell prey initially to T2K where Rick just managed. MS-тэй асуудлаас болоод эхний map-ыг rematch хийж үг гэсэн чинь remake хийгээд дахиад Wrangle явах юм болов гэсэн чинь Miramar map-ын дахиад эхэллээ. Тэгэхээр эхний map-ыг тэр жигт тооцох гэдэг юм болоо та гэсэн бодол надад байна. Гэтэ юу ч гэсэн энэ Miramar map-ыг дуусаад хідүүлээ. Хиддэг map гэж явах нь уу? Бас overall rank хідээр нэмэгдсэн байна вэ гэдгийг харцгаана. DR-аас 245 point, Train to Kill 188 оноотой, Stellar 187, IC 185. За тэгэхээр эхний map-ыг тооцчоод явж байгаа юм байна. Just outside the zone, but high voltage trying to pick a fight over here. It spot out the players of Team Elementrix. They try to take a few shots, but it's all right. Nothing. Эхний map-ыг тооцсон юм байна те манайхан. За rank дээр шууд эхний map-ийн нэмэгдсэн онон дээр rank тооцтоод явахаар гараад ирлээ. Just beside IHC. Now it's going to be a whole different approach from IHC because now they're playing on a 2-2 split, right? Godless and IC at that western side. За хоёр цаанаа шахаа явагдаж дуусахад ердөө 30 секундын хугацаа үлдсэн байгаа. Харин тооцчлаа. Тэгэхээр одоо яах юм бэ? IT спортын тамирчдад Univision руугаа гомдол мэдүүлэх юм яах юм бэ? Монгол энэ өөрийн телефоны операторууд руугаа уурлах нь яах нь? Хэрвээ host контрогоос ямар нэг MS-ний асуудалгүй байсаа хэвэн байсан гэдээ үзэх юм бол одоо тэгээд үнэхээр өөрсдийнх нь MS-ний асуудал байсан гэхээс өөр арга зам шалтгаан олдохгүй үсттэй. Mavtax спортын тамирчид за Shumaseri-ийн хойдлын high ground буюу Ladriller Shumaseri хооронд татсан play zone одоогоор play zone centric team QWERTY ерөнхийдөө эзэлсэн гэж харагдаж байгаа л IC спортын артлаас Godlike Style ордынхоо орж иж байгаа. IC Alex зүүн талаараа rotation дээр Elendrox Precious Ram R104-өөс single tap-ыг өгсөн. За сүфтэй нэмэр онцгийн бодолтой үнэхээр чам байдаг юм аа.
trying to make a Alex Atlas Godlike стал ортойгоор ирсэн Alex-ийг дуусгаад өгчлөө. Oh no! What a man. the graves as Яа, ийм юм ил хармааргүй байсан. Top ярлаас IC spray-гоо татварсан. go south for them because IHC at this point cannot afford to lose more men. Үнэхээр ийм юм хармааргүй байсан. Харахыг хүсэхгүй байсан. IT спортын Alex-ыг алдсан. Godlike стал ортойг яг газрын зураг дээр харж байхад артлаас нь rotation залгаад орж ирж байсан. So again, a Mongolian team fight is what we are looking at. Could possibly be looking at between Godlike Stalwart against the players of IHC who are a 3-man squad. Now talking about За Map Taxi-ийн ч машинуудад хэлбэлээ cover босгоод эхэлж байгаа юм. За Map Taxi-ийн баруун талаас нь Quantum Rage, за Team Code-ийн Voltrax-ийг волейболдод харсан юм байна. T20 Cody's Voltrax actually, who's been able to actually pincer down the positioning of Mabitex. We do have all of the Map-ийн баруун талын яг ярьж дуусааг бол Quantum Rage орж ирж исэн сая дөнгөж. spraying down За амжаад cover-лог орсон Quantum Rage баруун талын high ground-аас force and damage to the players of Mabitex, but was not able to connect an elimination point for his team. But at the same point in time, of course, now for Quantum Rage, they know that entering into Диарас rules of GIC Godless тэр нокоёг өгчлөө. DRS Rules OG takes down a very important player of IHC as Godless. Диарасыг одоо л зүгээр нухчин дармаар байна. Rest really can now Хэрхэн яаж те? Яаж тэд хэдийг дарж авах вэ? Godlike Stalwart just keeping in Ядж яхад нь урд нь map байж ах юм аа л гэсэн байна. the finish just gets confused. Godlike Stalwart e-sport IT sport-ын нэрснээс нэгэн тоглолт шиг дуусгаж авсан Alex-ыг аваад залсан. Course of actions. IT спортын тамирч Godless нокорсон байсан демо очиж хүн дээр revive хийсэн. За Venom Legends Gangsta Bought back to his life. explosion damage авч knockdown. He tries to get as much out of this game because after this only 4 matches remain and that staggering lead that DRS has is just getting way ahead. And now DRS in a comfortable position. Two Edgar Venom in rips in the knockout. Kind of getting that room and space, which is Jacker rips-ийг дуусгаж killтэй авсан. keeping one of their players aloof from them. 1-3 split at such a time where you never know you could be pushed in any single moment as action. DRS-ын зүүн талын high ground-аас Godlike стал ордыг харж байгаа. Magnus Zen Venom-ийн Susan дээр knockout. За Venom-ийн 3 солгож алдсан дээр Regicide Noki Team Quarter Gravity-ийг ноклсон. Two Edgar Venom Legends-ийн тоглолтыг дуусгасан. За Venom Legends-ийн ч одоо баг ганцхан тоглож үлдчихүү дээ. That eastern shift, the curveball that we were talking about. Хоёр тоглож үлдсэн Ghost. Beautiful. Frag Boy ганцаараа соолоо үлдсэн. За Ego 8-ийн тамирчид Venom Frag Boy дээр rotation давтчих магадлал маш өндөр байна. Зооны центрлөө IT Sport Godlike Stalwart-ийн хүн ороод ирсэн. За гэхдээ артлын зооны цаг Blues-ны цаг дээр DRS-ийн байгаа rotation өргөжлөлөд хөдөлгөө дээ. За одоо эндээс нь Godlike-ийн сунглаад өгмөр байна. It's going to be a little tough for them, especially Top DRS-ийн Gantиг суулаад авсан. Гоё шүү Top. down Gante, one of their most precious players. Killer White-ийг хүнээ барил гэж үзэндээ. За DRS-ийн бол хизээж Gantиг хаяад явахгүй. Эргэж очиод хүнээ барина. Хизээж тийм хайруудгүй. Divorce Snake Strand гэлийн Drain дээр knockdown Venom Legends 16 дээр хамгийн ихэн дээр илхнээ тооч тоглолтоос гарлаа. Map Waller Regicide-ийн саад дээр knockout-ыг өгсөн Voltrax Regicide-ийн талд руу нээдэг атгад тулна. Voltrax-та Regicide knock-д тулах юм байна. Ганцаараа үлзрүү Noki. And try to find that compound, takes control over the inside. Is knock. ICDM Quantum Rage JD дээр knockdown. Quantum Rage гак ICDM-г зөрүүлээд ноклсон. A little bit of a cat and mouse fight going on with Regicide's other players not really joining in the fray either. Lone Noki нээдэн дуулаасан. Артлаас нь Voltrax зүтгэн ICIC Quantum Rage гак дээр knockout. needs to go down, needs to patch himself up, but this is where the cavalry arrives and Map Waller Regicide Noki-г дуусгасан. За Regicide Ticket-тэй 15 дээр унаж 14 дугаар байран дээр артлаас нь Friend to Kill. За Quantum Rage Ticket-тэй унаж байгаа юм байна. ICDM Quantum Rage JD Cyrus-ыг дуусгасан. Divorce Dog Trend to Kill Rig дээр knockout. DRS-ийн Giant-ыг босгоцсон байгаа. Хизээж орох гэж хайж явахгүй шүү дээ. IT Godless-ийг багийн дээрсэн суглаа. Killer White-ийг суглаад аваад үлдчихлээ. DRS Rules of Godless-ыг дуусгаж killдэж авсан. DRS нэг kill point-тэй чичирсээр байгаа дуусгач тийм дайрна. They've got all 4 players. The real soldiers are pushing on to get into the zone at the same time. Яг нэг Ghost Magnus finisher knockout өгсөн. Tufin fast дээр knockout өгсөн. Ghost finisher дуусгаж killсэн. ICDM Maybe hair дээр knockdown.
they should be able to, if nothing else, Magnus Esport 13 дээр 1 kill point-тэй унж 12 тимээ 41 талаж. Stellar Action DRS-ын killer White-ийг knockdown болгосон Demo map-ийн hair-шиг дуусгаж байна. Divorce is Tufin Joker дээр knock Sky IC дээр knock Sky IC дуусгаж killж авсан IC Sport-ос Demo ганцаараа соолоо болсон. Ego 9 Sport 1 kill-тэй 12 дээр унж 11 тимээ 37 тамирч үлдлээ. Team QWERTY бүтэн багаараа 3 elimination point-тэй. Sky that Nima Khan дээр мөргөд очсон. through the small little window of availability was provided to Scarlet Gaming, or rather Nima Khan руу шахаж Mabi Apex IC Demo тусгаж IC Sport 5 kill-тэй 11 дэх байран дээр унаж байна. 10 тимийн 36 талаж үлдсэн. remaining. We've got Scarlet Gaming Oh my still very low gosh. right now, but they still have to hold on the sport against the players of T20 QWERTY. As of now, a lot of nades being brought on from the side of Scarlet T20 Nima but none of them are able The Godlike Stalwart-ийн байдлыг үргэлжлүүлээд явж байгаа. Sky-ийн бол шууд Team QWERTY дээр мөргөөд ирсэн. Sky DRS рүү зөөж ирж дахиад knockout. Godlike Stalwart-ийн DRS Gigantic Mabi Apex knockout за 2 баг дундаа яж байгаа. Дуусна сте DRS-ийг double knockout-тайсан DRS. As 420 boy finally just threading the needle and getting the better out of Nima in this situation as things are Sky DRS-ийн Gigantic nether knockdown. Skylight Team QWERTY-ийн 400 бой дээр нээд өгсөн. Baron DRS-ийн Killer White-ийг дууссан. DRS 1 kill-тэй 10 дугаар Baron дээр элнээс толчлаа. Баяр хүргээгч. Ой бат мухааргүй юм байна гэсэн байна. 9 тим 30-оор тамирч үлдсэн. Scarlet Mr. Team QWERTY дуусгасан. За Team QWERTY 4 гэлтэй 9-ээр унж 8 тимийн 27 талаж үлдсэн. Team байлгүй л явахтай Godlike Stalwart Map Taxi хоорондын хамтын ажиллагаа энэ төргээд тахгүй. Гэхдээ дундаа яж байгаа. Түнхээр сэндвич байрлал дээр хажтаа татгалглаа муу DRS-ийг. and now he's taken down T20 QWERTY. Skylight's giving a huge sigh of relief for them. A very important fight, but now they have to get inside the circle where Team Elementrix are in a very solid position. Зяйхон Godlike Stalwart-ийн full squad-аараа 4 elimination point-ийг хийсэн DRS Gaming дууссан. Map-ийн тоглож explosion damage авч knockdown болсон. Volley нокорсон Map Baron Godlike Stalwart-ийн Sky дээр low ground-аас дэше high ground руу knock өгсөн бол action Map-ийн артлаа high ground-аас гарах нэ. And Godlike Stalwart at this point, have lost out on Scry. The big question is Хэрэггүүлтэй Baron хэрэггүүлтэй no Baron дээр knockout-ing action өгсөн дуусгаж kill-дэд асан Godlike Stalwart 5 дахь kill. bench taking Baron down За Sky-дэдхэн зүүнлийн high ground-аас олоод харсан action. at the part of prey, but action just keeps himself off a little bit, has to Plays on map volley knockout. but has to find that perfect area, perfect semblance of cover. But doesn't Baron get сая машин руу гүйжсэн л дээ өөр ямар ч гэмээгээгүй. Skylight's Gaming are well aware of this intervention, and this is that perfect action top duo that we get to see in action as top just providing cover fire from above, taking down one of the Maftex Esport-ийн 3 килтэй 8 дахь байран дээр унаж байна. 7 тэмээ 24 доллар тоглолт дээр үргэлжлүүлэн Tuf Game-д Diverse-ийн за яг артлын Parental Compound дээр Elementrix байгаа. Diverse-ийн Tuf-ийг эндээс нь elimination хийж дуусгах нь үстэй. Diverse-ийн залуучуудад итгэлийг хийжээж алдахгүй. himself up at the right nick of Easter knockout ирсэн. За East багийн дээр explosion damage орчиж байгаа маань East хоошоогоо моолоноос цогтоод мөлгсөн. it is all Эдгэр моолонд өртсөн. Эдгэр дээр 60% damage ирсэн байгаа. Гой нээтэнд орсон да Эдгэр. Ай. Сталвартын Skylight Gaming-тэй Нүрстийн нээтэнд Эдгэр орсон байдгийн. from both the sides. In fact, an elimination is what it's going to turn out to be, where TUF are going to be left with just a two-man army, and Sneaks coming in from the side of DEMJEY. Diverse одоо Tuf руу шууд шихаад ирлээ. Very much in Elementrix Yetawтай Stalwart-ын Pikader Nether Knock Saater Knock-ыг Sneaks өгсөн. Thor-лоо шууд бүтэн багаараа шахсан. Thor-ыг дуусгахаар шийдсэн. Thor right now. The only thorn standing Stick in the way stock is нүүрсэд DEMJEY, where they багыгаа сейфлээд авчлаа. Thor бол зооны захад Snack-лцэн байгаа талагчтэй. another point for Elementrix Precious High Voltage Probiner Knock Thor-ыг дуусгасан Diverse-ийн 5 дахь elimination point орж байна. Tuf Gaming 6 kill point-тэй 6 дээр унж 5 тимийн 17 долож үлдээсэн. on as Elementrix have the zone, they have the control, and the best part, they have the compound as well. Oh, they certainly do, but Godlike Stalwart are definitely stepping up when it matters the most. The way they've shown that aggression, and what seems to be still yet to be found is where they end. Finally taking a few casualties, did manage to get Scry up, but Elementrix-ийн бүтэн багаараа 4 elimination point-тэй болсон. За зооны центрлээ Diverse-ийн гороод ирсэн. Хайртай л байна да. Diverse-ийн chicken байж магадгүй л байна да амчтаа. beside them, but Godlike Stalwart can push in any given moment.
And while doing so, the players are just falling down one after the other. Diverse-ын зооны центрлээ. За зүүнтлийн компаундер Godlag стал ортыг ороод ирж байгаа юм байна. Гэхдээ Camp бол зооны гадна талд байгаа Kevin Natlin том байшин тал зоонд орчиж байгаа юм байна. Godlag stал орд Diverse Elementrix trained to kill. This chicken dinner kind of looks like to be secured for themselves because 4 players High voltage. they haven't lost out on anybody. They are Diverse-ын зооно ямар гой центрэлсэн бэ? getting this glorious chicken. Absolutely a glorious victory. Definitely could be waiting for the players of DEW with the momentum. Godlag стал ордын зооны цахаас гүйлтэл гараад Elementrix-ийн orange биш авлаар энэ дээр сунгандаа. Elementrix is still part of this entire Хиллээгүй юу? for the players of Godlike Stalwart. They do take a knock, but it seems like the revival. За зор гараад ирсэн Godlag стал ордын Legend-ыг олж харсан Assassin Train to Kill Legend-ыг дуусгаж 5 дахь брэнд Train to Kill-ийн 2 kill point-тай явж байгаа дууссан бол яг одоо 4 тимийг 15 тоглож үлдсэн. 4 teams remain. High voltage with the 3-man squad are going to be pushing on against the compound, held on strong by the players of Godlike Stalwart. They've just Godlag стал ордын 9 elimination point-д хүрсэн байна. East Elementrix-ийн Precious the Knockdown гэсэн Assassin харагдаад өнгөрсөн. out of 4-man army, and they are also going to be in a bit of a sandwich situation. From one side it's DE Warriors, from the other it seems like Stalwart, and it is going to be Scry with a perfect knock as DE Warriors. Action high voltage Jiggle knockout East-ийг цаатлаас нь Elementrix талаас нь ноколчлаа. Гэхдээ хүний авалт бариад амжин. Elementrix-ийн Godlag стал орд руу анхаарлаа хандуулсан байгаа. Of where DE Warriors are at. Oh, seems like somebody just poked a bear right now. God like Stalwart. Diverse-ын чигнийг л харчмаар байна да. Хүсгэл юм тэр байна. But they still have 4 of their players alive. At a point when Godlag стал ордын high voltage тал руу анхаарлаа хандуулсан. Action Assassin-ыг smoke from blind spray явуулсан хэвээр. they've not just managed to За наатлаас Malik Jiggle хоёроос spray ирсэн. position. Diverse нүрсийг эндээс харснуудаа Godlag Stalwart-ийн. Гэхдээ Diverse-ийн зооноогоо одоо бүтэн эзэмчлээ. Нааша шахаж орж ирсэн цөмөрсөн толгойн байрлал бол маш гоё байна. Гэхдээ knockout Diverse-ийн багтаа авцсан байгаа. Looks like it is back. God like Stalwart, still no love lost. They want this chicken dinner no matter what the cost is. They have understood that they have had a Elementrix but this is where одоо нэрээ үнэхээр л шармах хамаг байдаг бүх юмаа л та гаргаж байгаа тулаан штэ энэ бол Godlag Stalwart Jiggle top дээр knockout-ыг өгсөн high voltage талаасаа инхүү Godlag Stalwart руу шахчихж байгаа юм байна low ground-аараа. punish them. But action still alive. Pika high voltage Malik дээр knock өгсөн Assassin Jiggle хоёрдоо тулна. Pika Malik-ыг дуусгаж kill-д авсан байгаа. Full squad-аар явж байгаа Godlag Stalwart 10 elimination point-ийг төрсөн. Diverse-ын зооно гоё дөрвөлээ гоё центрлээд авцсан. Elementrix болон Godlag Stalwart-ийн high voltage-ын зооны гадна талаас орж ирнэ. Voltage as they've been reduced to a 2-man Jiggle Scry knockdown-ыг яй. cry being a little too greedy. Blue zone шахаад эхэлсэн. Because God like Stalwart 7 дахь цааны Blue zone-ийн шахаа явагдаж дуусгаад яг минутын хугацаа үлдсэн байгаа. go in with that push because right now Elementrix is just waiting. Diverse яарах хэрэггүй үнэн шүү дээ. Яарах хэрэггүй guys. Зон тэднэрт хайртай байгаа. Бусад баг тамирчин зооны гадна талаас учраа болоод орж ирнэ. Ята ута top action хоёр дээр double knock-ийг өгсөн Assassin нокорцсон байгаа. Jiggle smoke-оор шахаж байгаа. Their bodies as now God like Stalwart finally look Jiggle-ийг дуусгасан нүүрсэд high voltage 3 гэлтэй 4 дээр унж 3 тимийн 11 тамирчилж үлдсэн. За Diverse талаас Elementrix орж ирж байгаа. Orange дээр knockdown 3 тамирчин дахиад knock-ыг явуулсан, нээдийг явуулсан. Stalwart 11 гэлтэй 3 дээр унж 2 тимийн 8 тамирчин буюу Diverse эсрэг Elementrix-ын тонж үлдсэн. Гэхдээ Yeta удаа Orange дээр double knock-ыг өгсөн. Нүрстэй нээд ямар гоё орсон бэ Yeta удаа дээр. Хүмүүсээ босгоод ирж байгаа Elementrix Sport 7 elimination бод нүрстэй Mall Orange дээр орсон. За Precious хитрхи шахсан байсан уу? East дуусгасан байдیں۔ Diverse-ийн чигэдлээ. MS өндөр байна. Зүгээр л завсаж байгаад буудуулж байна штэ гэсэн мэт choice өрөндөр шинжмаа. Diverse-ийн chicken баярыг залхасаа. Тэд хийж чадах хэвээр хийх хэвээр юм хийж чадсан. Браво! Браво! Хүүе миний камера дэлхийн нөгөө өнцгөр харцсан явж штэ. Уухаа гэж багаараа 2381 дэмэжийг үзэж overall rank-ын 6 дугаар байранд бичигдэж эхэллээ. 10 elimination point-тай энэхүү map дээр 25 total point-ийг цуглуулж чадлаа. Вау. Дуулах уу манайхаа гэж. Яа, энэ шүү дээ. Хөгүүд минь гэсэн байна. Үнэхээр гоё тоглолтыг хийлээ. Заяа бажгал вау гэсэн эдгээр залуусвал D-Rise verse Монгол улсын нэрийг дэлхийд гаргаж байгаа баг тамирчид. За, бот зарн килограмм 47500 гэсэн маань цагаана.
DE Warriors can topple them over. You never know. You never know. They could also get that golden ticket right in their hands. But we're gonna talk more about this after this. Яа, Diverse урд одоо ганцхан Skylight Gaming байгаа. Тэд хэрэг Skylight Gaming уртал 5 дугаар байран дээр гарч иж чадах юм бол PMG's Golden Ticket эзэд олно гэж ярьж байна. World Tour дуудаж байна та нарыг минь гэсэн байна. Камера дэлхийн нөгөө за дуулаа гэсэн байна. Эрдэнэ мөхөөс болон уухаа гэсэн байна. За борц 1 кг 37,500 хахаж гэж. Яа, огшоод бүр нулимс гарах нэ. Нулимс ингээд эндээ цэйлгэнж аягаад өөрч тээ. Би түрүү надаас нөгөө нэг хүүхд асуугаад байсан шүү дээ. Та Монгол баг тамирчдын хэнийг нь одоо яг үзэгчийн хувьар дэмждэг вэ? Нэтэр гэхдээ би бол хин энийг одоо тэр сайн энэ сайн гэж дэмждэггүй. Гэхдээ Diverse-ийн залуучуудын тоглолтыг хэв маяг надад үнэхээр таалагддгийм аа гэж би ярьж исэн. Мегмөрдөө гой гэсэн байна. Сая юу болоо гэсэн уртан самг тулга Diverse чи гэсэн ямар зориг бэ? Өмнөөс наачлаа гэсэн мэ чи Батбоён. За мапын дүнээр одоо ажил алгаа хийгээд яваа гэсэн байна. Зэдэн галсынгийн бадан сүрээд IC пэйж рүү ороод үзээрэй. Бүх румийнх нь MS100-180 оронд тоглож ийлээ шүү гэсэн байна Бадрах. Одоо булган сүлдээ болох болтгой асаагаад галыг гэсэн мэ Батбоён. За map хөгөөд минь хүлээлтнээс гарлаа. Гэтэ та нар минь үнэн киллерс байлаа л гэж байна. За одоо уйл мөн зүгнэ. Урнаа манайхан монголчууд дэлхийд босоо шүү дээ л гэсэн юм баяр хөөр. За энэ хүн map дээр Scotland сталартын тамирчин Scry MVP тоглож шалгарч байна. 876 damage 5 elimination point 429 Helen Down бон эрүүл мэндийн үйлчилгээ 7 knockout-ыг TKH тоглолт үзүүлсэн байна. Scry хувьд тэгээ тун удахгүй уйлах мөч ирэх байлгүй дээ гэж би бодоод байж байгаа. Зэйхүү Sky артлаас Diverse нөрсө Dilendrix Yetauta Godlag Stallard Action Diverse Snakes гэсэн талаар player focused багтсан байна. Sky жинхэнэ MVP байлаа л гэж байна. Үнэхээр бас сэтгэл хангалуун байгаас да саяны map-ийн тоглолтуудад манайхан. Again, I mean, gotta give props to Elementrix as well. They held their ground quite for a long time, and of course that capitalized them on that second position. As of course the zone helped them out a lot as well. But overall, of course, with that we do have Yetauta. Бодол биелэлээ олноо л гэсэн маань алтан шагаа зоригт. Гулгай массаж хаагуур ажиллаж байна бэ? Гуйлаад гулгах хүн байвал холбогдоор нэмэх хартна. Саларадаар Бочлованы бид бүхэн 3 бага дэлхийн дивжээнд дэмжих мөчийг ойрхон байна л гэсэн байна. Тэглээ авах уу. За ингээд wow match summer гэдэлээ харцгаая. Хамгийн олон elimination-ыг Godlag Stallard Scry
Sky хамгийн өндөр damage, action хамгийн олон assist, хамгийн өндөр эрүүл мэндийн тусламж үйлдэлтэй Sky. Бүхэл бүтэн match summary дээр Монгол баг тамирчдын үзүүлэлт тэргүүлж идэг шүү. Манай талаас сэтгэл алддаггүй тул твч идэг хүлээ манахаа гэсэн манай одоох тэглэгээ авахыг үнэхээр твч итгэж хүлээж байна. Одоо бид нарт 4 мафийн тоолт үлдсэн байгаа. Яа би бүр айцыг MS өндөр байна гэхээр уйлах гээд байна. Цуг уйлах уу мөн зүг гинэ. Харин тийм ээ ямар ч үед айцыг дүүнраа дэмждэг шүү гэсэн бадамсраж ид. Хэрвээ яг MS-ний асуудлаас болоод энэ map тооцогдсон чигээрээ яваад дахиад MS-ний асуудал гараад инээдэр болох юм бол яа юу болох юм бэ? Diverse-ийн 25 тоол point-ийг цуглуулсан Godlike Stalwart 21 оноод цуглуулж чадсан бол IC Sport 6 map tax-ын тоглогчд маань 4 оноог энэхүү map дээр авч чаджээ. Юу болоод байгаа юм бэ? Миний камер хөтөлчихлээ. Энэ хөлийг үү? За бүр хөдлөөд нөгөө дэш нараалаа. Энэ юу болоод байна? Амар сан алдаа тийм яваад байгаа манайх анзаарч байна. Одоо энэ дээр ардаа. Энэ дээр жишээ нь дээд рүү матч 20 гэсэн байгааз. Зөв штэ. Би өөрөө солиорч байна. Яа, яста солиорлаа. I'm sorry. Мөнзөө тэнэг толгой чи усан толгой юм да. Тэнэгтээд 20-оос ихний мап эхэлнэ гэж бодсон юм уу? Тэнэг 18 19 гээд. Үгүй 19 20 гээд явна штэ. Бичтэй яагаад юм аа confused байна. Эсвэл ингэ давхар ингэ тийм сэтгэл санаа гигэлзээд ингээд айгу хэцүү байгаад байна уу? Бас финалийн сэтгэл зүйн нөлөөлөд байна уу? Кастер хүмүүс ч гэсэн финалийн сэтгэл зүйн нөлөөлдөг бол яахын та нар гэж. DRS ертөнс нь азууллаа. Хураа гэсэн байна. Биомторч алтан яг ууц юм уугүй нөө. Би уугаагүй. Хөөрсөн сэтгэлээ дар мөн зүг нэ харин тийм би яг нэг шокноос гараагүй. Непалаар шинэ жилийн мэд гэж яаж бичих вэ? Мэддэг хүн байна уу? Бүр нэг зөвүүн цус ханхалсан мэд хөргчмөр байх юм аа гэсэн байна. Тим хэл мэдгүй магаш тоглолт байгаа те гинэ гандуулга. No. Магаш тоглолт обсомны да. DRS Gaming 247 поинттай 1-р байран дээр байгаа бол Artalаас нь Godlike Stalwart 208 поинттай буюу 39 оноогоор дөхөж ирдэж ирлээ. Trend 2 гээд нэг байр дашилт 196 поинттай 3 дээр IC Sport 191 оноотой 4 дээр Skylight-ийн 185 поинттай 5 дээр харин Diverse-ийн залуучууд 177 буюу зөрүүтэй 8 хоног зөрүүтэй Skylight Gaming артлын байран дээр буюу 6 дээр бичигдэж эхэлсэн. Яа мөнзөө би чамаа гараж юм тэнэг гэж бодсонгүй гинэ. Уул бууралтахаар ухаарч хамт байла. Эцээ гинэ яа. Maftex Esport 9-р байран дээр 146 поинттай. Olympics 3 байранд ажиллаж 11 рүү. Team Quart 1 байранд ажиллаж 12 лөө. Хараа чи юм тэнэг гэж бодсонгүй гэдэг нь юу гэж аа. Зэнгэт 3 дахь Hirangol Mafia онгоц тонгоодохгүй нэсэн. The Panda Bro missing from the action right now on the desk. It is going to be Isopa Johnny to take us through this upcoming games as well. I am certainly hoping that you're doing great, mate. Yeah. Welcome to the stream. I mean, I'm doing pretty awesome and I'm excited to see what the teams are going to deliver. Did not really expect DRS to perform this well in the South Asia Championship considering the kind of momentum they had during the PMPL South Asia, but I'm really glad that they did turn things around and now have a massive advantage on the overall leaderboard. I did hear fixes say that DRS might believe that they are done for the day, but I would like to differ to that statement because I've noticed that Жорсаган бих бат joke нь ойлголаа гандлаа хаа гэсэн байна. Уунаа хит хүртэл каст хийн гэж бодож байна гэсэн. Одоо нэг урлагийн одод шиг тий. Эсвэл бид нарт дуулж чадах хүртлээс дуулахаа болох хүртлээс хамтлагаараа хамт байна цуг байна гэж бла бла гэж мангар том юм ярьжсэн. Нэг жил уран бүтээл амьдтэй ээжсэн тараад алга болдог шиг үү. Мэдгүй.
PUBG Mobile-ийн спорт өөрөө намайг голоод эхлэх үед л би болох бах та. Надад орон зай олдохоо болох хүртэл ч юм уу. Пүрүсрэн пүүж сайн өмнө зөвгсөн маань сайн орой минь төргий. Уянгалж чаддгүй дахиа байна штэ гинэ. Мэп 9-р барь хэд удаа хадгалчихлаа одоо орх гинэ. Дээрээс 247 он 1-р байранд байх юм гэсэн байна. Мэп 9 байр дээшлэх нүү гинэ. 9-р байраасаа юу. Divers Chicken Dinner Stallard 2-т Мэп 3-т IC 4-т орох болтугай гэсэн байна. Дээрээс 16-д унах хэрэгтэй байна гэсэн байна их хоёр. Warren John ороод ирсэн байна. Warren John-ыг бид нар өстэй ичнэ тань шүү дээ. Эдгээр гоё олон сэлгээтэй гоё юм аа тий. Дорн говсын ба бутавна аврагшаа тарих амраагаад шоо эвлүүл анаа гинэ. Тарих амраагаад шоо тэр эвлүүдэг шоо надад байхгүй бол би яаж тарих амрах юм? Одоо Maptex 2 Devers 1 дахиад идчихвэл бид өгдийн хүсэл биелэх болно гэдэг дэндүү хэцүү хүсэл юм биш үү дээ Бачлованы. Пүрүсрэн пүүж таних байна уу гинэ. Хин бэ? Одоо хин юм болоо пүрүсрэн пүүж гэж. Нима энди good luck гэсэн маань баярлаа. Чадварлаг гоё тайлбар хийдэг каст шүү амжилт гэсэн маань нэртэй мөхөөс бол маш баярлаа. Урмын үг хайрлаж байгаад баярлаж байна. Манайхан хоорондоо алцахгүй л сүүлийн дөрөвт Монгол залуус л үлдэн гэсэн маань. Харин тийм ээ эрлэг гейм дээр манайхан хоорондоо таардаг юм уу та тэгэхэд үнэхээр бид нар ямар зохицуулж чадах биш. Хувь заяагараа л юм болж байгаа. За тэгээд 3 дахь мафийн онгоц нэсэн тоглолтын тайлбарт орцгоё. Erangel мафийн онгоц тоглолтын 21 дахь маф. За Приморскоос Сталбар чиглэлтэй онгоцны нислэг байна. Зиод үг маань тоглолч бол нутгийн маань сүлд ивэндэ гэсэн байна. Сүүлийн 3 хоног ном уншсангүй тоглолтоо үзэх гээд гинэ. Гигантэн байх нэ өөрөө. Би ихтэй унших гээд ингээд 2 ном одоо байж л хуудас нэргүүлж чадахгүй ингээд. Намайг уншихаас өмнө баг салаад тараад алга болох нэ тэр ном. Сүүжин эмэгт Ксения гэдэг намайг эхлэх гээд байгаа даа. Түрүү жил Сталарт яаж алаан ундаас алдаж байлдаж явсаар байгаа дэлхийн авахт орж бол тэгээд хотоос тод харуулсан штэ. Divers сахиж харуулах болно итгэж байна гэсэн маань мөнх эрдэнэ. За Erangel мафийн тулаан. Манай гэр бүлийн тулаан. Энийг эмчтэй яах гээд. Оо энийг өрөмж яах гээд нэ. It's all right though. It is definitely a good Юу thing. болоод амблаа тийм яад амблаа. We are back on the stream. That means the players are going to be provided the most comfortable and fair game once they join into the game once again. Yeah, I mean definitely it is important, right? Especially at this stage of a tournament where slots for the global championship are on the line. We don't mind resetting the game however many times the players need it to be to give them the best fighting opportunity inside the match. Юу болчих да. Надад 7 ном байна. Унших цаг гарахгүй. Цаг гарахаар утас ухаад гинэ. Ремейк нэ таны хилээ могт гацхгүй юм а нилийн гэгэрсэн баха гинэ нацад дөрж. Яач харин тийм ээ. Багуудын арын албан стрим снэк хийж болдог болоо сайн ажиллаад өгүүлтэй гинэ. Хоорондоо таарахгүй явах талаар гинэ. Тийм юм байхгүй л ахalta. MS асуудал байна. Харин тийм энэ тэмцээний хүртэл ар өврийн хаалга байдсан бахта гинэ. Монголчууд арчаад байхаар навших гээд байна бол гэж байна. Энэ нэр нь одоо юу болчиход идэр дахиад ингэж вэ? Энэ сүлжээг аллах тэнгэр ивэг амен гинэ. It did. I mean, me and Necro also had this exact same conversation on stream, wherein this was pointed out definitely from the Necro, from the Panda. Яа, онцгой цагийг минь битгий хомслоод fuck remake гэж байна. Өстэй өсгөө хоёр юм чинь лайв гинэ. And sticking to that military base was getting a little too repetitive, where again the teams had already understood, the opponents had understood what to expect from the players of Agonite, and they come in with a banger. They change their drop location. Good. Kudos to you.
But did that actually help you out? It did not, because they changed their drop location thrice on the map of Triangle itself. From the military base, they've completely cut off. They're not going there. They've not even dropped there once. But they've changed their drop to Giorgio. They've changed their drop to Primos. Ахаа, яг 88-ээр өдөртөг яриад байсан даяар. Состер хизээч бууха болсон. Нэг удаа буусан, дараа нь шууд George руу явсан, дараа нь Primos руу буусан. From the side of that team. So it is looking like a very difficult decision that I8 are stuck in. Or maybe it could very well be, overthinking perhaps could very well be the thing that could be, messing up with their heads, because playing like that from day one and then jumping yourself without a chicken dinner onto 8th position itself clearly indicates that the team has caliber. It's just perhaps overthinking that's resulting them in these I don't want to call it яа, гэтээ энэ халзангийн яриа болол үнэхээр амар аялагтай юм аа. I see you all alone, mate. You're going down. Let it be ghost, let it be Uzum. That's fair enough, right? I mean, that is what anyone else would do. You see a lad out in the open completely. Exactly. You're gonna finish him off, secure that point for your team. And as you were talking about the fact I8 breaking into the Necro бол үнэхээр гоё унган ангилдаг юм аа. Lakshya сайн сахлаа толгоон дээр тавьчвал энэ сүлжээ болох гэдэг нь. Яа. First game of today, I8 they managed to take a slight bump from the top 8 into the top 6, but then there was the previous game where DE Warriors actually in fact played really well. So as you guys were talking about, you and Fixes were talking about before, I came along and displaced Fixes from here. I think I agree. Дахиад ремейк үйл гэсэн маань ганц бол харин тийм л юм шиг байна. Бүр одоо бүр They go ahead and win this game. хай. Би одоо бүр ингэ сандлаа налаа суудсан шүү дээ. Сандлаа налаад ингэ доошоо ингэ суудсан. Айгу. Том агч чинь би гайг үстэй. Тэгээд Like Starboard already do have enough circuit points. If my calculation is not off, this is why I'm like constantly texting Ocean, dude. Here are the numbers. Бүдрөгч IC дэлхийн аврагт явахын тулд дахиад нэг Grand Final-д орох юм биш үү? Үгүй юу гэнэ? Үгүй. Бүдрөгч дэлхийн аврах явахт нь бүр тодорхой болцсон шүү. Энэ л бүр тодорхой болцсон. Тэрнтэй аль юу ч ярих хэрэг байхгүй. Өнөөдөр ч тэ яац өдөр вэ гэн нуура харин тийм ээ. So I think that is something that the teams also need to think about as to where the competition above you is, because right now there is a lot of money on the line. I do understand that. Нэг 2 1 Towards the global championship. That's the end of the year tournament. That's where you need to. Let me be a little bit of a goof conversation starter right here, alright? As we wait for this game to start off, you perfectly pointed it out. I'm going to take the words out of your mouth. The team should be looking at the teams above them, right? And that is what I'm thinking about. But about the team sitting on the latter half of the leaderboard. I mean, you've got big names sitting out there, right? We're reaching the end of the day slowly but steadily. We've got the third game that's going to be played on Erangel, but now this moment on, 6 games are played throughout the entirety of the day. We're reaching pretty much the intermission moment right here. After this game, I'm anticipating Нэг нь a lot хавал аваад more өчигдрөөс нааш turmoil to be brought in. ремейк болоод байна гэнэ. IC-гээ тул тэмчнэ гэсэн мань авкал хааж өв. Ремейк болоод байгаа юм чинь маргааш болох уу гэнэ. Би ажил ихтэй рүүм ер нь ихтэй байна хаа гэнэ. Quantum Rage, I mean perhaps Magnus Esports and all of the Хүй others хаа could гэнэ. very Цэб well ариг bring сайн that юм type of нэ дөө. moment where Эмэс everything өндөр байх ч changes. зүгээр Now, it's жиг not нь about аллах тэнгэр a шүү гэнэ. perfect synergistic play. Now it's Откал about хааж IC on top bring your гэсэн мань opponent статарт down зэ зүгээр because дургу well, өөрчлөлт West хэдүүлээ was on the зүгээр latter half, дэлхийд but you're not агуулгыг going anywhere. Сөөтэйш чемпионшипыг You're not going алгачаа anywhere гэсэн either. I мөрдөн. think that should have been the statement that Fate board should go to the Энэ ихтэй нэг head of the team sitting on the latter of the leaderboard, as you said. And we have Габ сайн уу найз? Орой минь үргээ. not really doing so Ер нь магаш тоглол яад юм бол хэдүүлээ сайхан амраад гинэ. За 21 дэх маф Erangel мафийн нислэг дахиад эхэлсэн. Камера тоглолтоо тайлбарт орцгоё. but it is a double-edged sword that strategy. Зи харин Кемешкигаас Сосно компьютер бейсийн баруун эргийн дагуудхан онгоцны нислэг байна. Donated 4 extra points to the other team before the game actually even began. So I think you Ингэсээр агаад өглөө болох юм байна л да. За буцаад орд дээр хураа идөө гэнэ. Үн болт. Инхүш. Perfectly said, mate. Absolutely brilliantly said. And let's see, though. That is still an opportunity. That is still an availability that could very well be seen right here from the teams. But as of Сүүлийн now, as we тимийн get ачаа started, хүнд get this гихчээр game ерөнхийдөө started off, сүүлийн it seems өдрийн like everything is мафийн looking pretty тоглолтод good. нэлээд The таслаа. teams are working towards Чанга their, байх чинь drop вэ? location. The flight path is going to be taking us, of course, from the eastern side of Yasnaya Polyana down south towards За Military plays Base, on the where center again, Rosa the zone this school time around is center gonna be plays taking on us up татсан. north. Loving the fact that it's actually Энэ a сан box Yasnaya setting and Polyana providing a эсвэл lot of, Rosa-гийн ардлаа хэрэг rotating амт гэх elements to the болоо team. да. At the same time,
Quantum Rage, I mean, perfect positioning right there. I believe Fixes mentioned this. Scarlet Mafia Ninja хажуугаар хин яваад өнгөрсөн бэ? Trend Duke-ийн яваад өнгөрсөн юм байна. Could very well be the one. Alongside that, we do have Scarlet Gaming. Эхний map юу болсон байг? Эхний map дээр Magnus Esport-ын чиг хийсэн. Сая Shelter дээр тараалгуулсан монголчууд байна уу хээ гинэ. And has gotten so many points. Ханашгүй юм уу тоглож молоо би салаалагч явахгүй тоглож чадахгүй байгаа. Have been quintessential as well because they provide the Юм өө. necessary Ор cover хураах that вэ? is required Бид for хоёр Market Ninja to do his очоод business сайхан right. I think хөвтөд ганц that is gonna be ундаа my pick. уугаад So I'm үзэж gonna be a байхад little гинэ. excited with this conversation. Ундаа ухаас нэр ундаа гэдээ ирсэн чинь бүр аав цагчлаа би уусуусаа ярьдаг. For our teams during the broadcast as well, but Only. yeah. Also, I mean, we are just hopeful. We don't know what the result is. Scarlet Gaming. За одоо бид нарт энэ map-ыг дуусгах юм бол 3 map-ын тулаан үлдсэн. Энэ map-ын тоглолтын дээр одоо сайн тоглох хэрэгтэй байна. Тоглолт талдаа орчоод байна монголчуудаа. Elementrix ятауда Tufing Edgar дээр knockdown-ыг өгсөн. It does allow Skylight Gaming a certain amount of freedom in the early stages, but we did see an early knock inside of the game. I believe TUF have lost one of their own, and that Orange Joker Orange knockdown хийсэн. Бишээ бол хүн дээр revive хийхдээ Tufing Elementrix шууд буугаад байдаг хэлээ. За зарим нэг шийдсэн байгууд ингэж тоглолтыг хийж эхэлдэг юм аа. from the side of TUF has decided to close in. The UMP, it is going to be pretty Би deadly. анаагаа усуу зүгдэж байна гэнэ. Анаа нь усууж байна л. Joker зүүн талд нь орсон. Joker хүн дээр revive хийж хатна. 3 дотор чийсэрч шахсан. Бууруу юм хийж шуудаа Joker авда саад рүү дэвлээ. За Tuf Gaming Elementrix саад Joker хоёр одоо болоод Orange knockdown болсон байгаа. Бишээ бол руу шахчих болно шүү дээ. Бишээ бол ганцхан шот авах юм бол knockdown болно. Joker яте утаг унгасан. Бишээ улаан доточоос саад ноксон дуусгаад kill дөрвчлээ. Tuf Gaming-аас 2 тоглож Elementrix-ийн Elenet болоод багийн 2 дахь Elimination point-ыг авчирсан. За 3 дахьыг нь дуусгаад Elementrix-ийн 3 kill-тэй Tuf Gaming-ээс ганцхан содо тоглож Thor-ыг үлдээлээ. Still managing to get away. Impressive. In fact, 3 eliminations secured. Not really how TUF thought that fight was going to go. I mean, I just blinked. Tuf and Thor I saw ганцаараа Joker саалаа create an үлдсэн. opening, then I blinked and all of a sudden TUF were gone. But Thor now will definitely have to bring down the Hammer of the Gods if he wants to win this game. Nothing else would suffice. A slow poke game is what we can expect right now from the side of course, TUF. They do have 1 defeat point, but sadly, Thor was not able to help out his teammates. He was a little too far out, and that in turn has resulted in him being the solo survivor for his team as of now, and he is at the edge of the За zone. Thor-ыг As ингэж far удаа as his харуулаад бид position нарт is яг ямар concerned, шигтэй ах he's looking вэ? comfortable because Share he does not болоогүй have to хүмүүс worry байгаад about, байна. Кастер мань зүгсэн байна. За flank манайхан angles, лайв flank стримыг angles, шеэрлээд because үзээрэй. there is no Elementrix Илүү is олоолаа one болж that is Монгол in баг close танартай proximity, of DEMJEY course, гэсэн үрээ as we тарих just лайв saw. стрим At the каст same хийдэг time, байгаа Elementrix шүү. hopefully Шеэр гэж are gonna be амжааг working хүмүүс нь towards, чадаач getting нэрээ into дагуурны the шеэрийг хийгээд center of өгөөрэй the гэж zone хүсэх байна. sooner rather than trying to go out for the hunt for that 4th player. As of now, the most important thing for Elementrix, of course, is going to be able to get that loot set up for themselves. As we can clearly see, the players are Matrix down to Esport silver School-ийн HP. апартын They дээр do not have лүттэй. any first aid or bandages, as well as, of course, utility. So that will be their priority. But talking about just the skill, the sheer skill was showcased right there from Elementrix, as they did lose out on one of the player, but at the same time were able to almost, well, again, not only almost, they were able to eliminate all the players that were in front of them from the side of TUF. But moving Agon away from INM. that early kerfuffle that we saw, we do have Agon I8, who have this time around been able to make their rotation towards the North Georgia. Are going to be looking definitely successful in terms of getting every loot segregated for themselves. Баян Монгол But we хараалт also бослоо do know тэгж that аваад when it comes тамирчид. to the Georgia Pole region, IHC also loves to go there. Now, Agon I8 are going to either have to decide to make a rotation quick and early, or they could very well be in a contestation against a fight while rotating against IHC. I mean, it all sort of comes down to what IHC is. Agon INM because, Sport за rotation өөрчилж явсаар гад Баян Монгол PMPL хараалт дээр South буудаг Asia, болсон да. IHC again, they had 2 teams dropping quite close to them. That is their drop. DDS guys Pole мөн City. үү ана Then гэдэх one юм. team up in Пакистан the онсон North төлөөлөлчтэй Georgia Tuf Pole Gaming area, чинь one team DDS dropping guys-ийн бол towards байгаа шүү дээ. Өөртөө They багаар тоглолтоо never үргэлжлүүлж challenged байгаа. an early fight. But this time around, if they are desperate for Шээрэр points, бүр you never давсан know. байгааг нь I8 алтаж байгаа зэрэгт баярлалаа might бро. just go for an early aggressive push towards the northern part of the map, especially considering the kind of circle we have, because the entire shooting range area is pretty empty. And if Scarlet Gaming are able to get a hold of that point, then it is going to be a very, very difficult task for them to defend. They do have a
За, зоны шихаа явагдаад болохоор 2 минутын хугацаа үлдсэн байгаа. За, эхний плей зон хамаагүй. Хоёр дахь нь ч бас нэг аим сонирхолтой байхгүй. Дөрөв дахь зоны шихаанаас эхлээд баг тамирчдын rotation давцах вор явагдах магадлал өндөрсөд эхэлдэг. From the perspective of I8, I think it is also going to be quite critical to decide. Skylights Gaming, ясна Poliana Regicide яаж байгаа Venom Legends. On our screens, Regicide, and it looks like Venom Fragboy суулгаар шийдсэн баг нартлын дугаар хагаад чадаагүй Regicide knocked хажуугаараа өнгөрөөгчлөө. But the escape, it is going to be successful, and Venom Legends, they are going to be on their merry way already, rotating, headed towards the center of the zone. За, зоны центр дээр rotation хийгээд явж байгаа. Regicide болон Venom Legends. За, Venom ойлголож баруун талд байна шүү. Юу болсон бэ? Мунзүү гэсэн байна. Photo дээр Disinca follow болё. Удахгүй Aranka follow дээр жинхэнэ утгаар нь бүжиглээ заавал caster Мунзүү гэсэн байна. Oh my gosh. Aranka follow хүрсэн өдрөө би яахын ямар тайчна гэлтэй нь штэ. Awareness of their opponent, but they are of course нэр 9k follow төгсөж байгаа шүү миний пэйж маш гоё follow өсөж байгаа. Мод ирэх зарах урьдчилгаа хийдвэл лизэн дэх боломжтой юу гэмээр ирдэн. Do have a really good control of the compound as well. So let's see if it all Regicide are going to be able to rush alongside Venom Legends as of now, because both Aranka follow хүрэх юм бол өөрийнхөө agenda as бүжгийг moving towards live streamer бүжиглэж бүтэн тавилттай бүжиг хийж үзүүлээ да. That I would love to talk about. Mavericks coming of course from Mongolia. Again, we know the players, you know, very skillful players, but when it comes to the conversion itself, there have been a lot of ups and downs being showcased from their side. As of now, Mavericks in this zone is exactly in the center, but are they going to be able to deliver is where I keep my fingers crossed, because they've been, you know, yilly-nilly at times they get a perfect momentum in their favor from a game, and then the other one they completely crash along with 2 or 3 eliminations and get eliminated. Yeah, I think that is Maptex, not just like in this tournament, but if you talk about the PMG's-ийн тоглолтод явагдаад дуусчаар орой одоо Ruthless ямар нэгэн scream за алаасан чанартай тэнцэнэд явах юм бол тухай бүртний кастинг хийж дамжуулахаас гадна ерөнхийдөө бас үзэж дагагчтай зориулсан rumor-ыг бас хөвчлэн бас хийх болно. Their situation hasn't changed much. Either they're just going to look like gods in one game, and the next game they're just going to make very small little blunders за Magnus Esports-уудын high voltage rotation давхцчих магадлалтай байна. За энэ уртлаас орж иж байгаа Diverse болон Lendrix-ийн танирчдын rotation you really do not want to face this one there. Diverse Lendrix-ийн pressure-д нүрсэд ногтон гэсэн бишоолыг ноколцсон килдэж авсан Diverse. Is pressure-д болсон багийн 2 дахь килийг Diverse хийгээд авлаа. Find some cover in the middle of your rotations for yourself as they lose one more player to the hands of the Warriors. Regicide vs Venom Legends. Because I saw them a couple of minutes ago. Naki Venom in Susan the knockout гэсэн боловч Naki Team Court Gravity Mini 8 гэсэн single type өгсөөр яа Naki машинаас унаад нокорч байгаа юм байна. За explosion damage gravity shot үргэлжлүүлж багийн ихний kill point-ээр Regicide-ийн тамирчин Naki-гаас авчирлаа. Of course, Regicide's players are going to be around, but they are going to be losing out of at least of one of their players. They're left with just a 3-man squad. Team Courty за зүүнлээ хайгамдаас Skylight-ийн тавьж байгаа info авсан. One elimination point. At the same point of time, he's also going to be getting an awareness of his opponent team that's going to be making a rotation from the vicinity. That's going to be none other than Skylight Gaming. Now, Skylight Gaming, they've got a bit of a difference right here. AJ is pretty much in the center. Nima went to a different direction altogether. And 3-man split coming in from the side of Skylight Gaming. Venom Gangster Maptex тамирчтай тасгаалныг татчихсан. Venom-ын Susan knockout-тойгоо Fag Boy revive хийж байгаа байна тоглогч дээр. За уртлын хайгамдаас Regicide and more so because every team is now in the zone. Well, yeah, as you mentioned, almost all the teams inside of the zone right now. It is gonna make for a very chaotic mid-game at this point, because the zone towards the southwestern side of Yasnaya, not a lot of terrain over there. Whatever compounds exist have already been taken over by the big names that do in fact like to drop there quite early. За 2 цэний шихаа явагдаж дуусгаад минутын хугацаа үлдсэн байгаа. Very interesting mid-game rotation for the team. Diverse-ийн 2 kill point-тэй Lendrix-аас 2 тамирчдыг илнээд хийж авсан. Одоогоор бол match ranking тэргүүлээд явж байгаа баг тамирчид. Could be in a little bit of a pickle
in a few moments. For now on our screen. Zairdrifting Quantum Rage is packed looted. We're in a safe position, I must say. All they have to do is just hold their position inside those buildings, and if they can protect themselves against QWERTY, I think Venom Legends are going to be good to go. They're going to be able to secure extra points. Definitely would love to see that happen for Venom Legends, of course. Now, За энэ map дээрээс as well, from what I've Альбагийн noticed чекнийг in the харахыг 4 хамгийн affair, их хүсэж байна манайхан. they have decided to actually play Гурав it дахь map, safe Triangle throughout map the дээрээс. entirety of the 4-day affair. Very IT seldom have I Sports, actually seen them over-aggressive Daily High-Ground, in fights, Steve and, Verse, they are the ones ийм who are эрлэг just гейм playing дээр it safe таармаар and, байна, keeping a very rotation snail салмаар pace аждаг approach, guys. allowing the zone to do the work as they find a pretty good spot in around the center region, which in turn does end up helping out Venom Legends. IT But Verse again, гэсэн I do want to be байна. able to see an aggressive play. Let's from let's their enter side. Razak, Talking about the Razak aggressive нуртлаа play, high we'll have to ground. see if the zone is going to be allowing that or not, because the zone IC takes another Diversion shift, залуучууд and this time бас around, it's rotation going to be the салаад players of цаашаа Aegon явчих байгаа юм IH болоо да. who Явчаасаа л гэж actually үзэж found штэ. themselves in the center right there of Rozok and the zone, which is definitely really good, but also really troublesome because all the teams are now rotating in there. If somehow Aegon IH За ямар ч can үсэн IT Sport-ын Diverse rotation салсан. Diverse-ын бочингийн зүүн талаар биш, баруун талаар биш, зүүн зах талаад одоо энэ Manus Sport-ын артлаас ч юм уу орох хэрэгтэй байна. Godlike Standard болон Regicide-ийн rotation дагцчлаа. Play-заны урт зах дээр Godlike Standard Regicide-тэй байлдана. Quantum Rush хамтаа нэг Trend Ticket Legend knockdown болгосон. Cyrus рүүлээ Trend Ticket Sandwich дээр Action Regicide-ийн ашаадаг knockdown болгосон боловч Regicide-ийн Vazig Magnus-ын тамирч унагчлаа. Action ашаадаг дууссан. Trend Ticket Drain Quantum Rage Cyrus дээр knockdown. Quantum Rage Ticket Regicide Ticket-тэй 16 дээр унаж байна. 15-ийн 53 тоглож за 3 цанаа шахаа явагдаж эхлэх энэ үжид бол олон баг тамирч rotation дагчиж дайныг эхлүүлсэн. Trend Ticket Sandwich knockdown-тайгаа Quantum Rage Gaku артлын чулуунаас харж байгаа. Goku not a lot of cover available to work with. JT the knockdown Trend Ticket Rig high ground-аас Gaku руу Legend шахаад явсан. Хамгийн зөв нь бол Gaku руу Trend Ticket Legend шахаад явж байгаа Gaku дуусгахаар шийдсэн нүгсэн чинь Legend-ийг унагчлаа. Gaku DPS дээр дуусгах гэдэг за гарч ирсэн гурвсан Jane дуусгасан. Elementrix 3 килтэй 15 дээр унаж байгаа л 14 дээр их Quantum Rage Ticket-тэй унаж 13 тийм 46 тамирч үлдсэн. За Godlike Standard-ийн top explosion damage авч нокорж байгаа харагдана. Magnus Sport-ийн High voltage Malik IT Godless knockout. They were just not ready for this play from the PUBG gods as of 13 тийм 46 тоглолт тоглож үргэлжлүүлж байна. За энэ Magnus Sport-ийн бол Godlike Standard low ground-аас нь top-ыг finisher дуусгачлаа. Magnus Sport-ийн 3 kill point actually to get that point converted for himself, which in turn is going to be providing Magnus Esports with 3 defeat points for now. They're looking at a very good position in the zone right next to, of course, Cool, and of course in close proximity to Magnus's position. За гоё байрлал дээр дараагийн занахад School-тэй ойрхон байрлал Magnus Sport-ийн position-ыг гоё эзэлсэн байна л гэж хэлдэг шүү. But we'll have to, of course, keep a keen eye out towards these two teams because Magnus Sport багаараа 3 хэлээд нэшин point-тэй. Godlike Standard Scry. But moving towards once again the zone itself, I'm loving. DRS Delta Diverse-ийн Eastern knock-ыг өгчлээ. За DRS Diverse гэсэн төвөл үүсэж байгаа юм байна. Diverse дээр knock гिचсэн. A lot of action brewing apart from the Rozok region itself because down south we do have Magnus. Below them is going to be DEW, but below DEW DRS rule зовжийг харсан. Rule зовжийн модны зүүн талаар биклээ дисплей өгöd байна. And this in turn is not the kind of opening. Розаки артлын high ground талаад татчихлаа. Play zone тэлгүй ах уу. Diverse East-ийг алдсан. From the blues for now. Ah, it's a zone. Sorry, Johnny. Зон руу гайхаж байгаа зү. Би бас Розаки артлын high ground болов гэж бодож ирсэн. But yeah, we need to get excited because Bloody were able to predict. Trend үгэл бол Skynet Gaming-ийн тамирчид ашигтай байрлал. Taken us to the northern part of the map, just a little bit up of Rozok and T2K. They're going to be quite happy. DRS Gaming зүүн захлаад Rozak-аас за суглаа. Diverse суглая. Суулж чадсангүй. За зэрэг зэрэг спрей өгчсэн да. Зон захлаад явсан. Skynet Mr. Borat Trend үгэл Sandwich дээр knock өгсөн. Sandwich дуусгаж killдэж авж байгаа Skynet Gaming.
What actually happened right now is the fact that T2K right after the fight with Quantum Rage went for a 2. Magnus finisher knockdown-ыг Eagle 9 Blade гэсэн дуусаж киллдэж авсан. I8 ихний kill point. Rosoctor Eagle 8-ийн position-ыг эзэлсэн байгаа. Magnus-ийн шахаал орж ирж байгаа юм байна да. Turned against the players of Agonite is of course the zone, but it has also provided them with an opportunity to take down a few elimination points, and that in turn is going to be the players of course none other than the rotating team of Magnus Esports, who are going to be in the cross. The Magnus Esports-ийн Eagle 9 руугаа голын хэсэг дээр Rosocking голын хэсэг дээр орж ирсэн бол Maftex Esports-ын дамжиж high ground-аас гарч ирсэн байсан зарим нэг rotation нэгээд Rosocking зүүн захын байшингуудаа position-ыг эзэлэх гээд явчихж байгаа юм байна. Now High voltage assassin trying to kill and rig the knockout. Takes another curveball shift and brings itself down south. All the teams we can see on the map are making their way towards the north. But what if there's another crazy shift that is not expected from these question teams? for you. Do you not like seeing people happy? It's just the PUBG The Mobile Watrax машинаас унаад knockdown болчихж байгаа юм байна. Юунаас унчихтай хүрхий. Gigantic удаас нь Team Quirty Gravity super spray 3 kill point. Was been picked up by Gravity from Team Watrax knockout тагаа. Gravity knockdown is Scarlet Missabora. 420 боё дээрээс Delta Blues-ны гадна талаас Delta knock-ыг хийсэн 420 боё гоё шүү. Team Quirty гоё тоглолтыг хийгээд байна. High voltage Malik Trent Kill Jane дээр knockdown. Well, they're going to be able to get that Delta goodbye болно да. Egon IQ Divorce Snakes дээр knockout-ыг өгсөн. Snakes-ийг гаш дуусгачлаа. Яагаад ороод ирсэн юм бол Rosocking мөргөд ороод ирээд Divorce хэн. Egon Museum IT дээр IT бүр дуусгачлаа. За IT Sport-ийг гэлдээ 13 дугаар байран дээр нь 12 тимийн 33 тоглож үлдсэн. Maftex Sport-ын дамжтын kill point-тэй явж байгаа. IQ сүүлийн талаач Alex-ийг дуусгаж байгаа юм байна. I don't think there's an opportunity for them to do that. They are surrounded from either sides as well. So it's not going to be an easy push when Legends are За Scarlet-ийн болоод Play-ийн центр дээр high ground-ыг эзэлсэн байрлал дээр баруун талд нь high voltage, дээрээс Killer White, за дээрээсхэн хоёр талаач үлдсэн байх хэвээр rule зөвжинээр үлдсэн. Team Quirty Khan ясна поланы дэлхийн гүүрэн дээр атак хийж байгаа бол Play-ийн центр баруун талруу Rosocking Artlin Brand баруун тал руу баруун талын хойд хэсэг рүү татсан. Divorce-ийн зоонд гоё орж ирсэн байна. Divorce position бол гоё яригдчихэв. And just hope that no one spots them when they get out on the other side. Apex did try to take a few shots on Zen, but completely fails to. The Rosocking дээрээс инхүү Egon 8 Sport болон Maftex Sport Venom Legends зон руугаа чиглэсэн rotation-ыг хийж орж ирэх ёстой болно. High voltage-ийн артлаас DRS-ийн ороод ирэх хэрэгтэй. Гэхдээ DRS-ийн бол одоо ингээд зон центрлсэн Blues-ын шахах тунд өгөж байхад одоо ямар нэг rotation хөдөлгөөн хийгээгүй байж л байгаа. Map-ийн байр Magnus Zen руу дахин нэдэг явуулаад байгаа. It definitely should be, as we do have, of course, all four players converging from the side of Mapdex, converging towards. That's how Troughton faster Rogerson. Team Quirty Khan rotation ирсэн Scarlet Mafia Ninja суулаад авсан. Frag Boy Map-ийн volley дээр knock Mafia Ninja Khan-ыг давсан. За ахаад Voltrax нөгөө даадсан. Voltrax 400 boy үлдсэн. 400 boy дээр knockout-ыг Scarlet Mafia Ninja өгсөн. Яа Scarlet-ийн чи яаж ийна 4-р kill point-ыг хийж авсан. Team Quirty is going to be down to just a single man, and that's going to be Gravity. Map-ийн Baron Magnus Fast Troughton faster-ыг дуусгасан. За ингээд Magnus-ийн баг хэлнэ тусч байгаа. Team Quirty 4 kill дээр өдөр нунж. Maftex Esports-ийн багийн 2 kill point хийсэн. We are left with now 11 teams. Now Mabitex again, the zone has not, in fact it's been very cruel to them. They made an entry to the Rosa area. High voltage assassin DRS Killer White дээр knockdown өгсөн. За яг үе DRS-ийн 2 killтэй 11-р байран дээр ямар тач унлаа. And there still is Agonites 4-man army remaining. Nurse high voltage Malik-ийг knockdown хийсэн. For Mabitex to go through. And on the back Godlike Stellar Term Blues and one-man army still Apex Blade knockdown хийсэн болооч хажуудлаас нь унагсан байдаг юм аа. Blade-ийг volley унагсан байдаг юм. Gas Blade дээр smoke-ийг цацаад revive хийн. UZM Apex руу нээдэг явуулчих байгаа юм байна. Volley хүнээ барих хэрэгтэй. Яатчихт нь 30 секундээр Blue-ын шахаа явагдаад дуусчихна. Blue Zone is going to put Maptex in a panic situation, especially Wally
who is engulfed in the blue right now. It's quite late in the game. Place on the Venom frag boy knockdown. Blue zone damage, you can't really Эго fight 98 with спортыг this one. артлаа хайгаунд тасан спей орж ирээн UZM машина каварлаад Safely Tower руугаар нь Map Hershey Burn 2 бол гүүрнийхээ артлаа хайгаунд руу гарцсан байгаа. Map Burn 98 Ghost knockdown өгсөн боловч Sky хажуудлан Map-ийн Volley дээр knockdown өгчлөө. Ghost-ийг Blade-ийн хооронд барьж байгаа. Эго 98-ийн 9 elimination point хийсэн. Хай Voltage 4 киллтэй 10 дээр унаж Plays on the start of the Sky knockdown. Godlike start of-ийн 3 киллтэй явж байгаад 9-р байран дээр eliminate болчлаа. 8 тимийн 17 тоглогч. With TUF left with just one player. We have Mapdex with just one, T2K with just one player. When there's just two individuals remaining along. Skylight-ийн артлаа хайгаундаас Map-ийн Hershey Burn руу. Hershey дээр Nima knockdown-ыг өгсөн. Яа, артлаас нь Skylight-ийн хайгаундаас орж ирлээ. Map Burn нэг үдээ байдал зүуд нь Skylight-ийн шахаад очиж байгаа. Venom, Susan, Rips нэрийг усаар сэлж явах нь Map-ийн жолоод харсан. Hershey Эго 98 Ghost дуусгаж Burn ганцаараа соолоодсон. Single tap-нд ороод байна. Venom Legends ticket-тэй 8 дөрөмжлж араас нь 7-р байран дээр TUF game-ийн 1 киллтэй унаж 6 тимийн 13 тоглож үлдлээ. Эго 98 Skylight-ийн full squad-ээр явж байгаа бусад баг таймачид Magnus Map Trent Tukel-ийн solo Diverse-ийн хоёулаа явж байгаа. Diverse-ийн чекнийг болохгүй хармаар байна да. Gus Skylight AG-ийг дуусгаж авсан. Эго 98 Sport-ийн 14 kill point за Пакистаны Эго 98 харин stack шийдсэн тоглолтыг хийж kill хийдэг бол түүгээд эхэллээ шүү. For the other teams who are making a lot of noise, like for example Skylight Gaming, like for example Aegon. Pleasant Center Skylight Gaming дээр Magnus Esports 3 киллтэй 6 дээр унаж 5 тимийн 11 тоглож үлдсэн. Skylight-ийн гуруулаа үлдсэн байгаа. Эго 98-ийн зооны гадна талаас Skylight-тайгаа байлдан да. Diverse-ийн зүгээр чимээгүй хүн зооргоо. Ёстой жигнээс Snake-лэл өвдгөө цаарсан ч хамаагүй Snake-лэл хөвтэй дөнгө зооноос захлаал ямар байна. Энэ хооронд Эго 98 бол Skylight Gaming хоорондоо байлах хэрэгтэй. Энэ хоёр байлж би винийхээ тоглолтыг elimination хийж цөөхөн тоглолттой үлдмээр байна. Айл нэг баг нь. За Эго 98-ийн map-ийн Burn info авцарч banner үнэдэг шахаад гурлаа шахчихж байгаа. Who are in fact charging towards Baron already. So let's see. Gonna be a 3v1 situation. Яг энэ deadline ground-наас Skylight-ийн Эго 98-ийн байлдан Diverse-ийн тэгж шахаж орж ирэх байсан уу? Зогсох хэрэгтэй штэ guys. Him stepping into the line of fire itself. Нүүрсэдийг Skylight-ийн knockdown хийжлээ. Сая зүгээр жоохон байж хэвчээсэн баха. Тэгээд орж ирэхээс ураагүйсэн мэт. Ghost Trent Tukel-ийн Legendary knockdown өгч Trent Tukel 4 киллтэй 5 дээр өнж. Араас нь Maptex-ийн таймерчин Burn уснаар Maptex Esports 2 киллтэй 4 дээр. За ингээд 2-9-7. I mean хоёр тимийн 7 тамирчин одоо бүр солиорч цаадах чинь. Diverse-ийн 3 киллтэй 3 дээр унлаа. Эго 98 Sport-ийн Skylight-ийн тонож үлдсэн. За одоо Эго 98-ийн эсрэгээр 17 elimination point хийсэн баг тамирчид Skylight elimination хийж Chick-nig Эго 98-ийн хийх хэрэгтэй. For Skylight Gaming, the best part is of course the control of the zone that is going to be able to help them out. And in all of that, look at the amount of utility that Mafia is still holding in his hand. Багаар 9 elimination point төрсэн. Эднэр overall rank-ийнхаа та гуушин ахиулахаар is where the same exact approach is being showcased from the players of Agon I8 as well as IQ has held that disciplined trigger finger to himself along with the flank, but we'll have to see will Skylight Gaming be able to sniff that out. За газрын high ground би ашигтай байрал дээрээс шахаж байгаа Skylight Gaming хүн бол Ego 98-ыг бараг л elimination хийгээд авчих واخ та. Right now 3 players left from the side of Skylight Gaming and 4 remaining from the side of I8 who have gone for a 1-3 split by the way, which can work out in the favor of Skylight. 3-1-ээр хогцсон байл Эго 98 Sport-ийн тамирчид of the right hand side of the cell, but it doesn't look like the utility from the side of Skylight Gaming pretty on point, taking goes down to around 50% HP. The other two players are going to be dropped to Play дурдур нэдэг тас Mafia Ninja Mr. Borg-ийн plate дээр орсон. Ингэж болохгүй л гандаа Эго 98-ийн хүний хилээтэй хүний давуу талтайгаа бас ашигламаар ах юм аа. This win of theirs that they were pretty sure was going to be Skylight Nima could just be snatched away.
one clip after the other. Nima just going for small little burst inside that smoke, but Mafia Ninja, as I was saying, with a wonderful nade, is going to secure another knock. The third Yeah, player Mafia inside that Ninja, smoke is Scarlet-ийн extremely дуусах low. чиг The идлээ, Molotov идлээ. should be enough to Blade provide burn damage, модтой secure оноосон extra гос knock, or ганцаараа. in fact finish off the knocked players from the side of I8 Esport. Ghost is going to step out in the open, but that is just going to mean За he's зүүн going to талд be on үлдсэн his UZM feet as ганцаар well. үлдсэн үү? It's a IQ үлдсэн байна 1v3 ганцаараа. now, and Skylight Gaming, they're looking so good as they look to close out this match by finishing off the last player from the side of Эйгнаа нэм I8 17 Esport. inclination point-тэй It is явж исэн баг IQ тамирчид stuck тэгээд in a төгсгөлийг хийж 1v3. чадсангүй. Хүний илүүтэй давуу талаа ашиглаж чадсангүй. Гэхдээ ер нь бол high ground-ыг эзэлсэн Skylight-ийн тийм байрлал амар ашигтай байж чадлаа. Тэд нар газрын байрлалын давуу талаас Эйгнаа нэмийг л нэт хийж чадлаа. But at the same point of time now for IQ, it is a tough battle to crack because the numbers advantage helping the players of Skylight Gaming. Nima gets into the buggy to just, of course, lure the fight against IQ, and that in turn will provide an opportunity Яста ажилгүйгээр нэг for IQ. Skylight Gaming's player to maybe approach the flank that, of course, IQ is trying to defend with the smoke already created. But again, it is just a matter of time. Can this fight go in IQ's favor? A 1v3 is what we're looking at. 1 by 1 is what we do see Skylight players jump. Нима IQ үрсэн буугал сумалж хооронд нь дууссан. Skylight-ийн чиг хийдчихлээ. Яа, ста алхаад ташаадтай амар баярлж штэ вэ. Ямар амар алхаад ташаад баярлаад наа. Yeah, I'm happy for you as well. I mean, Skylight Gaming was Яа. can sometimes be kind of All rank 2 дахь байрлав. you don't know what they 2876 damage 13 elimination point. played quite nicely. Ilhum after total point 28 цуглаж чадсан. That was given to them and converted the win quite nicely. All rank 2-лоо буюу сталар тэн дээр гараад ирлээ. 3 situation as we pointed out. And again, I mean, Сүүлийн өдрийн финалийн өдрийн тоглолт 50 өдөө орсон шүү дээ. Одоо 3 мафийн тоглолт үлдсэн байгаа. Very well pushed the hill a little bit earlier on, gotten a few extra eliminations, but that would have meant taking the risk of just getting into more fights back to back to back to back, which means you might lose out on few players, which would have been key in an end-game scenario like this. So just being very smart, being extremely patient does in fact work out for the lads from Skylight Gaming. But have to give props to I8 as well. That was an incredible game with how they started that match. I really did not think they were going to be this aggressive, especially considering how long they were stuck in Rozok for. But still, I mean, just monstrous performance coming in from their side as well. Absolutely, a perfect conversion coming in from the side of Agon I8, and very much needed and deserved for them. But along with that, now it is time for us to go on that short little break. Stick around, we're going to be right back. Бач харсаар аваад хүмүүсээ алуулгаа л гэж байна. Одоо MS өсөж тоглолт нөлөөлж байгаа тул яаран басарт оромжлоод хэрэггүй шүү дээ л гэж байна. I8 арай чи юм байгаагүй юм да. Ууг нь үнэхээр сөөдөж бүсэд жуулдаад байгаа юм байх та хаа гэсэн мань хаги. I8 саяны сугыг кланаас хас хинэ яж байгаа сайхан бих бат. Яа тийм бол Skylight-ийн бол яхаа high ground-аас л тулалдсан. Байгалийн давуу талтай л гэж би бол харж илээ л да. Ирхэн Баатар баа унтлаа эцсийн өдөр биш юм байна. Сүүлийн өдөр дандаа сургахын хэлсэн байна Ирхэн Баатар. Откол хаажав уйлаад байгаа мó. Day number 4 is off to a perfect continued moment for these teams as we do have. Тэ ер нь бол тоглолт 50% орчлоо. Одоо шийдэгдэх асуудлууд юу байна вэ? IT хэдэд явж байгаа одоо хэдэн map үлдсэн бэ? Одоо 3 map-ын төлөө үлдсэн байна хагийн. Одоо ойрол ранкаар дахиад л энэ баг тамирчдын байршил хоошоо явах нь мэдээж. Skylight-ийн бол Mafia Ninja энэ удаагийн map дээрээс MVP тоглож шалгарч 1058 damage дөрвөлнэшн pointтэй. 65 helen down, 4 knockout-тай tick headshot-тай тоглож үзүүлсэн. Especially in a lobby like this where everyone is considered. Wouldn't it be great if you have a give 10k followers or do a special live? What do you think, Gijin?
having 65 healing down. Угаасаа 10к юутай болчих юм бол фолловерстай болчих юм бол бас нэг хөөрхөн юм бодож санаж агаад хэрэгжүүлэн хийн гэсэн бодолтой байна. Exactly, and I mean, we Мөхөсний. spoke about it as well, and in fact, we saw it by the end of it as he got so close to the players of Agonite with the utility just coming in back to back to back. There was Харин тийм no ээ тустай way гараад that Пакистандаар Agonite тамраад байгаа players were болохоос able to even, тэдэнд үнэхээр чангадж sniff энэ. him out, Харин and that Пакистан is бас the result гэхдээ of, of Agonite course, спортын тамирчдад getting үнэхээр MVP, тасгаа нэгдүгээр бариад talking гарч ирсэн about, of тамирчдаа course, the players гэхдээ on moving away. Сөүтэшс We do бүсийн have баг тамирчдад Blade from хажууд нь Agonite Пакистан 8 бүсийн баг esports тамирчдын with тоглолт 6 Монголд eliminations, хаанч хүрэхгүй байна гэж би дахин хэлээд байгаа. 829 damage. I mean, that clearly IC itself 5 руу indicates, I mean, орчихно уу гэж байна. Одоо 1000 одоо бол damage тийг going бураас in найд favor хүлдлээ of, гэж of байна. course, Тэрс болон Скайлайдыг DMJey, хоошо who явуулмаар only байна. for IC Domination, сталаар and хоёрын Blade хоёр Right багийг with 6 тэгвч eliminations, тийг is буурстай sitting at боломж 829. олгомоор юм So да. perhaps what we can say Санаагаар is болдог Blade болоо. was Мөнх хоёр мөнхөө хаа орой мэдэргүй. Юу нь санаагаар болдог бол Yeah, I mean, very on бид нар одоо point, өөрсдөө санаагаар хэрэг with, болдог as гэдэг you өвчнөө mentioned, олон plays бас that he was юм making, хиймээр хийж making үзмээр sure that байсан. Тэгээд I wasn't үнэхээр really одоо missing яаж out on those тэгж free болох points вэ that бид are нар lying шийдэх out in the хэрэггүй. open. 800 Хамгийн damage, олон but elimination-ыг still 6 Agonite Blade 6 eliminations elimination was, те. Хамгийн өндөр the damage-ыг key Mafia player Ninja for the side of 1058 I8, damage. and I Хамгийн think олон he's one of assist-ыг the Mafia few Ninja, people хамгийн who's, өндөр эрүүл мэндийн who тусламж managed үйлчилгээ to protect Godlike himself quite Starlord nicely in those Iskrai close calls that 1228 I гэсэн was үзүүлэлт during байна. Rozhok as well, so that was very important from their side. But looking at the match summary, Mafia Ninja, as we've talked about, his performance was also very impressive. Got 3 assists, 4 Эсвэл eliminations, IC спортын and 1000 тамирчид damage зүгээр was л also тийрч pretty үү impressive. MS-ийн He асуудлаас could be болоод followed up in terms of damage numbers by his own teammate, Mr. Boro, who has Яач вэ? 952 damage dished out. Over there, Nima is there on the 4th position with 764. So Skylight Gaming, they weren't any less aggressive. сая бол I8-ийн бэлхэн чикен алдлаа л гэж байна. Бочлоо байна. Again, Agonite, I guess just the За ингээд 21 map дээр спок тамирчдын цугласан point. 29 point-ыг Agon 8, Divorce 13, Mavtex 10, Godlike Starlord 4, IC спортын тиг оноотой дуусгасан. Securing 29 points in total and in fact overshadowing the winners of this particular match. Skylight Gaming, they are there on the second. Угаасаа PMPL IC Starlord бат авцсан болохоор одоо Divorce-ыг Golden Ticket өгөхийн тулд энэ хоёр багийг нэг нэгээрээ тэрээд Late game дээр elimination хиймээр байна гэсэн байна. Гэтэ Divorce чадвараараа гарахгүй бол дараа дараагийн тэмцээнүүд хэцүүдэн шүү дээ л гэж байна. Not able to clock a good game on this Erangel map. We have IHC Esports getting eliminated on the 16th position with 0 total points. Now on the 11th position is what I would like to draw the attention towards the real soldiers. Сөүтэш баг л Монгол Непал багуудын хооронд л болж байна шүү дээ. Бүсээ өөрчил Непал, Бангладеш нэг бүс тоглоод Пакистан, Монгол хоёр нэг бүс тоглоод тэндээсээ гарч Сөүтэш Championship болдог бол үн зүгээр ах тийм ээ. Godlike Stalwart. This time around Godlike Stalwart also sadly were not able to get decent points. Хэрэв Пакистан, Монгол хоёр тоглодог байх юм бол ямар олон баг тамирчид гарч ирэх вэ? For DRS and the dream for Godlike still lingering on with the 3 remaining games. Yeah, I guess some things never change no matter which state of the tournament you're in. The last few matches, it's always going to be the teams at the top that end up taking things lightly, and it's going to be always the teams from the latter of the board who try to bounce back. This time around as well, the middle of the table is PMPL-д хоёр where Монголог the орсон түүх push байхгүй. is Эхнийх дээр coming from, where the Ziz fight is орсон, coming хоёр from та primarily. We saw, Astra as орсон. you Одоо mentioned, яагаад you called гурлаа out орж the names болохгүй гэж as well. байна. ISC, Хоёрт DRS, хоёулаа орсон гэдэг. Godlike Stalwart, all the teams taking an early exit. When we want Яагаад to see тийм them capitalize байж on the болохгүй advantage. гэдэг үднээс л бид нар өндөр Divorce болон Mavtex спортын тамирчдыг дэмжиж байна. Absolutely, but before we talk about that, let's have a recap through the Oppo F21 Pro moments, and this is where, of course, Elementrix showcased a perfect elimination pointer. Пакистаны нэгдэх юм бол манайхан тэдэн шиг суугуулчихвал яах юм хаа гинэ. I mean, this team was a destructive force to not be reckoned with at all. I mean, they made sure that no other team is going to be able to move into the zone. Яг нь аймагхан ч килээ зүгээр түүжидэг байсан шүү. За олцсон 3 мав дээр Divorce чиг идвэл топ 10 нэт за яах вэ? IC идвэл бас шилжүүлэе гинэ хаагийн иш хөр хэдэн мөн найз минь. Чип төрийн дэнэш яах вэ?
За, DRS-ийн 250 поинттай 2 дээр Skylights 213 поинтоор буюу Godlike Stellar-таас ердөө 1 онооны зөрүүтэй 2 дугаар байранд бичигдэж байна. За харин 4 дээр Train to Kill 206 поинттай байгаа. 5 дээр Egon 88-ын 2 байр дээшилж 5 дахь байрлал Egon 88 орж ирсэн. IC Sport 6-аар унж байна. 191 поинттай. Diverse-ийн 7-аар унсан 190 поинттай. Egon 88-аас 195 гэдэг чинь Diverse ердөө 5 поинтын зөрүүтэй. Энэ бол асуудал уг нь бол биш байгаа ахгүй харахад. Сүүлийн 3 мав тоглохгүй үзэхэр шийдлээ гэсэн байна хагийн. Well, not massive lead, but a leap for themselves is what I meant to say, as they find themselves on the 5th spot, but at the same point of time, only one chicken dinner. So definitely would love to see them DRS-ing elimination 170, IC Sport elimination 100 гэж байгаа байхгүй. Тэнгүүдээ DRS-ing placement point 143, IC Sport-ийн 91 placement point гэж байгаа. Тэгээ эндээс ингээд харьцуулаад харахаар elimination point бол харьцангуй бас яг адилхан гэж үзэхэд placement point-оор бол үнэхээр DRS-ийн бол үнэхээр аимшигтай юм аа нэрээ. Үнэхээр placement point-ыг цуглуулж чадах юм аа. Moving on to the second page is When you have now 10 followers, please sing in Nepal. More foreigners may watch. Юу би тэр ямар Непал Бангладеш шиг ямар хэлээр ярьдгийг мэдэхгүй байж юу. Map tax-ийн 156 поинттай 9 дугаар байранд би мэдэхгүй байж юу. Тэгээд дуулны зөндөө гадаадд үзэж магадгүй. Пакистан бүсийн тусдаа бүс болгосноос болоод хөгжихгүй бусад орны багуудыг дийлэхгүй байгаа байх. Хэрвээ Сөүтэшэдэ анханасаа тоглоод байвал сайжрах хаа гэсэн байна. Баярхан хоёр. Анх хоёр аны IT бүр MS-д нүсэд машиндаа сууж болохгүй кавер авахаар нокроод байна гэд пост оруулсан байж. Харин тийм ээ. Энэ одоо MS-ний асуудлыг одоо хэн шийдэх вэ? Хэн хариуцлага хүлээх вэ гэдэг чинь бас амар сайн асуудал болчиход байна. So it means right now the top 2 that is Өгсөн нохоо оцохор 6-аас нэглээ орж болно штэ 3 байвтар асуудалгүй Let's Play Diverse and IT гэсэн байна. Солонгос Сака хаяа өрөөм төргий. DRS Skylight 2 сайжрал байгаа нь монголчуудаас болж байгаамаа. Сайныг дагавал сарны гэрэл гэдэг шиг л гинэ. Хагийн map гэж амар баг бүрчглээ. Дараа жилээс баг IT Stellar Силүү явахаар хүүхдүүд бүрдсэн шүү. Ухта Apex дүүгээ дэмжиж байгаа л гэсэн мань хагийн. MS 100-тай байна гинэ. Бүр Монгол бүх баг юм байгаа гэж байна. Рүүмэн юм байгаа гэж юм гамбатаа ганц. Тэгээ яг энэ рүүмэн юм байгаа бодол яг энэ тэмцээнд оролцож байгаа. Сөүтэшэ бусын баг төлөөж оролцож байгаа. Энэхүү Монгол улсын 4 баг тамирч дөрүүлээ одоо мэдээлэл гаргаад and look forward to maybe God rematch хийж болохгүй байгаа юм бэ. Энэ харилцаа албан дээр ямар асуудал байна тий энэ асуудлыг яаж шийдэх гээд байгаа юм бэ? Зүгээр л ийм 180-тай тэр чигээр нь тоглолоо энэхүү Сөүтэшэ чемпионшипыг зүгээр тодруулчих юм уу? Хайнаа бидний өрсөлдөгч биш шүү. DRS бол гүйцэтгэхгүй. Scala Trento-г хоёрыг гүйцэх хэрэгтэй гэсэн байна Diverse. Ирэх хүн зөрөгтэй бол чонч цаг алдна гэж монголчууд зөрөгтэй бол Пакистанад бас алдна гэж DRS мөлхөөд плейсмэнд тоглож байхгүй юу? Харин тийм ээ. Яандра дэлхийд гарч байгаа бүх спорт дүүнер надыг ахаа гэж хүндэлдэг мэддэг гэхээр би бас дэлхийн ах гэсэн үг хахаа гэнэ хаагийн. Хост нь асуудалтай байгаа л гин. Тэгэд хост нь асуудалтай байгаа бол одоо тэгээд айл түрүүнээс хойш эхний мапаас нь ремейк хийгээд rematch хийгээд явуулах боломж байсан. Гэтэ одоо бүхэл бүтэн 3 мапын тоглолтыг бид нар ингээд явуулчлаа. Энд яраас мөр шороо үнэрлэмрүүд өхөж хөвтөд байгаамаар юм баймар байгаа юм. Үнэхээр л халцарч халбардаг өвдөгтэй гар харах ухаанууд юм аа гинэ. Бусаад гүүгөөсөө гарцаагүй л үхэн штэ гэсэн байна. Энэ за IT Sport-ийн пэйж дээр байгаа юм жоохон хардах уу? Юу байсан юм бол finishing off the opposing team and surprising them. It was like a jump scare moment for everyone involved. But now it is about leaving that one teammate behind with 20 plus first aid on him so that ингээд бичсэн биш. Сая дөнгөж 8 минутын өмнө хартаа уушлаараа фанатуудаа бид нар ийм MS пинтэй яаж чижээгээд амжилт үзүүлэхгүй юм бэ? Машиндаа суух гэхээр болохгүй кавер авахаар нокроод уучлаарай гэсэн байна. IT Anta Fix MS PUBG Mobile Söүтэшэ Sport гээд таагалцсан байна. MS нь 170 MS гэсэн юм зураг бол байна. I must correct myself. Who still like to fight it out right now. So
it is going to be quite interesting to see how this Host map country is room яаж нээж байгаа шалтгаалж байгаа шүү. Монголоос шалтгаалах зүйл биш ээ гэж байна. Тэгээд одоо тэр асуудлаа яаж шийдэх юм бол тэр нэг сонирхолтой юм. Fight has already taken place, and now all we gotta see is where exactly are these players going to be moving towards? How exactly are they going to be dropping themselves? Are we going to be looking at any drop contestations whatsoever, or will there be none? Because we know that on the Paradise Resort, it is Magnus's play. Now, Magnus Esports have gotten that going on for a long time, wherein тэгээ манай фанатууд бол согтож бочон мобайл гээд таг хийгээд яваа. and that in turn got them a chicken dinner yesterday with 12 eliminations on the map of Sandhawk. So perhaps I would love to see any drop clashes. Nope, not going to be the case, but never mind all that, because the masala will still be brought on from the zone, as it is going to be facing itself towards the eastern side. A very nominal За сайхан мобинд лайк хийсэн Venom Legends-тэй хажуудалд Team QWERTY, Ripson за Venom Legends-ийг 16 дугаар байран дээр Team QWERTY-ийг нэдэд хийж тоглолтноос гаргалаа. За ингээд зарим нэг тамирчид буюу шийдсэн баг тамирчид яг энэхүү шийдсэн тоглолтыг хийгээд эхэлдэг юм аа. That was literally a minute and a half since the game started. And that's the entire team wiped out by QWERTY, and they did not lose a single player in that fight. That is just brilliant from their side. What a start. I mean, this you could not ask for more. I guess on Sandhawk. You have 4 eliminations early, now just pick up the first 8. Team QWERTY 4 kill point-ыг энэхүү Venom Legends дээр хийж авсан. True. That is so true. Again, I mean, talking about T20 QWERTY itself, we've seen them go towards Hutton region. This time around, they were on their way and decided, you know what, might as well take a little bit of a sneak peek and get some elimination points as we get closer to the chicken dinner. But with that, we also did see IHC bringing in a DBS controlled spray against the players of IHC Godless Quantum Rage Cyrus дээр нөдөр knockdown-ыг өгсөн. Cyrus-ыг дуусгаж авсан Godless багийн 2 kill point-ыг хийлээ. Will be the final say, as the players of Quantum Rage also lose out on two of their teammates. We are left with Goku and JD for now. At the same time, for IHC Esports, perfect start to the game for them as well. And just like that, in what matter of 2 minutes, we're looking at 15 teams. High voltage Malik versus Eastern knockdown-ыг өгсөн. 57 because high voltage is Malik has an approach against DEW. Yes, 6 players finished off, and there it is. 7 players finished off within the first. I'm gonna wait 5 more seconds so that I can stay within the first 3 minutes. Well, technically, it's still within the first 3 minutes of the game, but yeah. I mean, with how the teams dropped and where the trajectory of the plane was, we did not really expect this much aggression this early. But you don't hear me complaining, right? I'm not complaining about it. I'm just happy. I got to see some early fights. But as you were talking about the situation for Zayt Sport-ийн хамтарч 2 kill point-ыг багтаа авчирсан. going to be extremely tough for them. Тоглолтын 22 дахь матч буюу одоо бид нарт Wrangler Miramar гэсэн 2 map тоглолт үлдсэн байгаа. Хамглан байр дорж намжуулна яа юу болж энэ манайхан ал гэсэн байна. One possibility for Хоорондоо үзэлцчихлээ шүү дээ бро. Charlie just wait close to the bridge that helps them cross west, and then just lets DRS pass them by, rotate a little bit late. Just don't be the first ones moving in inside the zone right now. On the other side, IHC, I guess they just feel extremely comfortable moving out in the open. We have Alex just looking for. Тэгэхээр одоо саяны арай ямаа те ботхоор гомдоод байх юмаа гэсэн байна. Одоо энэ саяны нөхцөл байдал тоглолтын одоо өөрсдийнх нь темпэд амар нөлөө үзүүлж байгаа. Нэгдүгээр хоёрдугаар бас сэтгэл санааны хувьд бол бас амар том цохилт болж байгаа. Хичнээн бэлтгэгдсэн, хичнээн тийм хүмүүс байсан ч өөрсдийнхөө үр дүндээ тоглолтыг гаргаж чадаагүй буюу тэр тоглолтын дээр ремейк хийдэггүй. Тэр чигт нь ингээд явуулаад өнгөрчгөр ямар ч одоо тэнэг хүний уран бас дотроо хугарна сте. Яа байлал гэж бодож тийм сте. Би бол тэгж л бодсон. Ингээд тоглох хэрэгтэй ч юм уу. Гомдоод яах ч гэсэн. They have a decent amount of loot, and they want to be able to, of course, see if T20 QWERTY make an early rotation. When they do, high voltage will have an opening to be able to get a few elimination points in their favor. At the same time, as we look towards the center of the zone itself, we are going to be looking at TUF in a very good position of. Тэгээд MS-ний асуудлаас болоод өчигдрийн тоглолтын дээр одоо 2 ч удаа ремейк хийдэг, нэг бүтэн тоглолтыг дахиж эхлүүлсэн юм байгаа үстэй. A team that just won a chicken dinner on the previous game.
The momentum hopefully carries on for them, but a 2-man split against a 4-man army of TUF could be trouble brewing for Skylight Gaming. We'll see if that'll be the case or not. As we do move on to TUF screen. Ууна тэр топ чаданд орё гэнэ манай топ чадан дээр амар идэвхтэй хүмүүс л байхгүй бол топ чаданд нэмүүлчээд ямар нэг юм бичдэггүй ярилцдаггүй санаа бодлоо солилцдаггүй зүгээр сэндээд дэждэг хүмүүс байх юм бол we do have Agan I8 also going in towards the center. So in the center we've got манай модератор as well as болохгүй учраас ямар ч байсан пэйжийнхаа чат руу топ чаданд орё гэд чат дээр үлдээж ирээ. Extremely careful, just stay well hidden. Otherwise, if I8 or in fact Skylight Gaming come in and engage, get them engaged in a fight, the other team is going to have a perfect opportunity to go for a third party and secure the elimination of whichever team has players remaining after the collision is done. Regicide Doki Mavtex-ийн тамирчид инфог авсан. Mavtex eSport зүүнлэн граундер өгсөд явлаа. His intentions were pretty clear. He just wanted to get the information as to where the opposition was headed. And that was the smarter choice as well. I mean, the players from Maptex just towards their, in fact, just right in front of the players from Regicide, they have the latch from Godlike Stalwart a little bit up north. So they make a lot of noise from here. There is going to be a collapse that will be inevitable after that. No option to avoid it. But looking at the zone and where the circle is right now, I believe, as we were talking about I8, Skylight Gaming, TUF, everyone realizing how important controlling the center early in the game is going to be. But not in the center, in fact, all the way over northern side of the map towards Then we have the collision of High Voltage against QWERTY, and now High Voltage QWERTY end up losing one of their players. In fact, I believe they have lost two. Assassin bagging higher kill point. Indeed, it seems like it. I mean, the points definitely converted for High Voltage. That's going to be 2 defeat points. Voltrix on our screen along with, I believe, Wolverine. Хамбатар ганцраг харин чиний бичсэн комент дээр жаарна гоё санаа нийлж шүү би worked out in their favor. And амар гоё юу орчтой юм шүү, лобби орчтой юм шүү те. Remaining with 3 players. 420 boy, Voltrix and Wolverine are still alive. Team Gravity, Team QWERTY-ийн вин амдаж чиг бид байгаа гэж байна. Мөнхтөлөөс Ууганбаатар мөнх жаргалд. High voltage once again. Цонка дэнэ шарч ирсэн. Юу вэ? Divorces High Voltage малыг ногтаа нүгсэн. Яаж ам про хой. Яа цонка явуулж байгаа юм чи. Regicide ногтаа. За, Regicide-ийн зүүнлэн хайлграмдаас Godlike Stalwart-ийн тамирчин Pika. За, Regicide-ийн тамирчдын инфог авцсан доошоо. Quarry руу low ground руу анхаарлаа хандуулж байгаа. High Voltage 2 kill point те. 3-1 гэсэн байрлал дээрээс Team QWERTY 400 боёг олж харсан Malik. So it is going to be quite interesting to see how High Voltage push for this fight considering 5 ирэхээс 4-ийн Монгол баг аваад явчих гэхээр хүж байгаа зөөр юу гэж ойлгох вэ? Team Stel гэж юм. Quarantine. Тэгээ яагаад энэ асуудлыг шийдэхгүй, яагаад rematch хийхгүй, яагаад зөв ингэж явуулчихаа гэдэг нь айгүй асуудал байна. Ийм том A-circle те ийм тэмцээн бүхэл бүтэн одоо бүсийн аваа шалгаруулж байгаа тэмцээн дээр зүгээр л асуудал гэ зүгээрээсээ та нар өөрсдийнхөө шалга гэл зүгээр бид нар ямар нэг кафт орж байгаа биш те. Ингээд өнгөрөөж болно гэж юу? Now once again they turn back into the patient gameplay that was showcased from them. They're going to have to anyways. Because they know that right around the vicinity, T20 QWERTY has made that rotation. So they're going to have to be. Гэтэ сая remake хийж үзчихэд айгүй амар дүрсээ аваад буцаагаал нэтэр болоод байсан шүү дээ. With that, moving on along towards Godlike Stalwart. This is a team that is going to be in close proximity to Regicide's players. Now Regicide are a little. Андуурчлаа буцаагаад хийчээрэй гинэ. Сэлэрж байгаа шүү. Миний даасан дарсан бол миний л юм байгаа шүү дээ бро. Тэгвэр санжигнаас салчаад байх юм аа сүулдэ уур үргээд байх юм аа. Манайхан 50, манайхан тэргүй шүү. Ямар тач хэдүүлээ Монгол баг тамирчтай дэмжсээр байгаа л ямар ч 6 мапыг дуусгах нь үр дүнгийн харна. And with that the teams that are pretty much in the center should be absolutely Manus faster 20 kill legendary knockdown өгсөн байсан. Quantum Edge JD DRS rule зовж өдөр knockdown JD rule зовжийг дуусгаж killдэд авсан.
two godlike stalwart, but on the northern За side, we have Zen two ажгаар players Rig яваад against the өнгөрсөн players Viking of дээрсэн суулгах Magnus. орлого хийсэн Magnus have чадсангүй. been able to ruin the game for T2K as T2K were making the rotation, but being on the vehicle gave their position away, and that in turn provided an opportunity and opening for Magnus Esports to capitalize upon. One elimination point will be added to the team of Magnus for now. T2K are going to have to be a bit more careful as they tried that Camp Bravo rotation. Тэн дансан Not дорсон одоо looking өнгөрсөн. too good, but it is A-okay as they still have 3 players remaining. On the other side, Олсон үнэ бол there are саясан still үнэ so хайц. many teams who are working towards the late Magnus stages. On the Esports-ийн north, kill you can point-тэй see place in the T20 center from газрын we still зүүн have зах руу DEW татсан байгаа. За sticking into Campon the blues. Not entirely sure what exactly is their plan over there. хамгийн олоос But team perhaps they wanna Quarty be орж working ирнэ. towards За getting as many boot first camp-аас stages as high they voltage can, зоргоо орж as, ирэхээр бол бусад we Johnny баг тамирч spoke about, ерөнхийдөө the зоргоо previous ороод segment. ирсэн. Тоглолт өргөжлөхөд бэлэн болсон. Сайн хог мафын тулаан. Team Quarty мөрти бол шийдсэн тоглолтод хийгээд хэллээ ш сая байлал. That I would like call out the last ones to go for a heal battle strategy, but hey, desperate times call for desperate measures, I guess. They are playing extremely late game rotation, at least for now in this particular map, and I believe that will allow them to move towards this western edge of the second zone quite easily, but from there on out you can't really avoid fighting. Also, we did notice Rick kind of just running past the lads of Magnus. T2K за Legend-ийг алдсан Trend 2-гийн Jane Sanders Rig гэсэн бүрэлдэхүүнтэй тугуурлаа тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Trend 2-гийн ч бас л үзээтэй явж байгаа да. Бас л PMG-сэн ирхийг авчна гэж эднэр бол үнэхээр өстой юу чаддаг мэддэг бүх зүйлээ л ашиглаж байна. Тишко гэж бодохоор л боддоод байх юм аа. DRS Diversыг харахаар л өргөдөд байх юм аа л гэсэн байна. Ганбаатар ганцэрэг. Та хэдий тэрэд эхлэх юм бол би ч бас тагаад тэрчиж магадгүй. Би одоо ихтэй амар тайван байдалтай байгаад байна. Одоо яг сэтгэлийнхаа гүнд зүрхнийхаа мухарт бол сэтгэл найдвар ерөөсөө алдахгүй итгэсэн чигээрээ л байгаад байна. Ямар нэг юм болж гайхамшиг болох байх гэж бодож байгаа шүү дээ. And for now, I mean T20 Quarty, yes, if they make that rotation from the north to T4-ers 2 юм уу 4 орчвол заавал 2 л авах шаардлага байхгүй. Has decent amount of time to be able to find a compound before they take a fight. At the 3-аас same хойш time, орчиход on our болоо. screens as we move ahead towards Agon I8. Agon an I8. display that was showcased from the side of this team in the previous game. With I believe 17 eliminations is what they got. A perfect display of aggressive force that the Pakistani teams Хаваалт яа тулаад гадсан Tube-ийн толгойч problem дээр тайрууллаа. Саадыг хаваалт чадвас гартлаас нь floor spray өгсөн. Хай voltage 3 kill point-тэй Tube-с floor ганцаараа аяа. Утлаас нь олж өгнө өсөж ирж л байгаа юм байна шүү дээ. Problem Thor-ыг knockdown хийсэн. has now given the advantage to high voltage because they know that the tree Thor-ыг гүйцээсэн. Хай voltage багийн 4 kill point. He's going to be bringing down the players of TUF down to, I believe, a 2-man army. Now, this is not what was anticipated from TUF, but a tough luck conversation is what it has turned out to be. At the same time, for high voltage, easy picking, as they've got 4 defeat High points voltage with, багийн no 4 loss kill to their point name. хийсэн. Tube Gaming-ээс солид тамирчин үлдсэн. No losses, at least for now. They will have to be extremely careful with Both how zone they are looking to татсан. move forward in this game. The zone again favoring the lads of I8, even in this particular map like the previous one, and back-to-back wins might just propel them right inside of the top 3. So again, a very important game for the players of I8 who are looking to qualify and represent their nation in the 15 тимийн PMPL. 50 талаар тоглолт өргөжлөвж байгаа. On the other side, the southern side of the map, I'm expecting a lot of action to break out over there as Elementrix have in fact collided with the players of Maptex. Not an actual fight, but both the teams are holding similar positions. The Warriors are moving in on their positions in a few short moments. Skylights. Up north, ladies and gentlemen, Skylight Gaming. Skylights гэдэг нэг хатуу самар шүдний өвчин гарч ирлээ шүү. Map volley Elendrix-ийн биш аа тэр UMP knockdown volley дахиад үргэлжлэлээр orange nade-ийг атах нь orange дээр knockdown-ыг байр нь олгосон. Elendrix-ийн 3 knockout, triple knockout-ыг Maptex Esports-ийн тамирчтай болгосон болооч Precious аршаага налаад алгуулсан байдаг. Maptex Esports-ийн 3 дахь kill point орсон. Players of Elementrix Elementrix ганцхан Precious багаас соло үлдчихлээ. good for Elementrix because
the numbers have dwindled down to just a one-man squad, and that's going to be precious from the side of Elementrix. In the kill feed, we can see DEW have taken on Харин пэйж дээр мэдээлэл хийсэн байсан харсан бро. able to eliminate. We saw earlier Quantum Rage were brought down to just a two-man squad. They held that. Precious logo under орж ирсэн. Precious-ийг дуусгаж Magtex Esports-ийн 4-р elimination point. Elementrix гэлтэй 14-р байранд дуусгаж байна. 13 тимийн 46 тоглогч үлдсэн. We are left with 13 teams remaining. Magtex Esports moving on along with a decent conversion for now. When it comes to the position that they're in, they are looking comfortable. But what all is in store for them? We will come back to that, because for now, for T2K, the team that we saw rotating from the north are going to be caught in a lot of trouble, because it is going to be the players of T20 QWERTY from the backlines, from the blues actually, trying to get into the zone. So perhaps I said it the other way around. It could very well be T2K who could be stopping T20 QWERTY's rotation as of now. But it is a two-man split. Team QWERTY Wolverine knockdown. In fact, Бодлогод ойрхон бас тусал зустай. За цаатлаас нь Trent Gillen Rig Generous Spear орж идэг Wolverine за bandage орж байгаа бол Rig олжсэн Voltrax. Rig бол Black-нд зогсчихсан. За уушаага шахаад гүйсэн. 3 тоног шахаа явдаг тасад ердөө 50 секундын хугацаа үлдсэн байна. Team QWERTY бага 4 kill point Gravity гаалтсан. Venom Legends-ийг тэд elimination хийсэн. Voltrax just sitting there with 3 first aids on him. Not a lot that he can do, and it's not going to be an easy push for them, considering they are going to have to go for an uphill battle once they actually do reach the summit. Egon IQ Scarlet нэмээд knockdown. За Egon IQ-ийн чадтын бол Scarlet-ийг л нэтэйгээд авчмаар байна шүү дээ. Engage in a fight against the players of Skylight Gaming. So a little bit further ahead after T2K, the lads from QWERTY would have had to eventually fight against Skylight Gaming, since they are holding the similar position. But look at that. So we do have the zone taking a shift towards the western side, and all of a sudden Godlike Stalwart in an advantageous position inside of the next Би zone. санал нэгтэй л байна л да. Бид нар бол To бас see how this is going to propel them inside of the game, but багийн тоогоо нэмэл жилээр for now, тусан high voltage. Монгол улсыг төлөөлж PMGC-д орж байгаа тамирчид тоо нэмдэж байгаа. Yes, the Spidey senses are Ахтай тэгээ хүний хүсэл шунал хязгааргүй байдаг. Бид нар ч but гэсэн does бас not know exactly where the snake is and where he has to shoot to тийм secure the хүсэл point. So шуналтай they're байгаа. just Гэтэ gonna бид move нар forward, боломжгүй зүйлийг try ерөөсөө and хүсээгүй. go for a head-on fight against. I don't think high voltage intend to fight. They're just running around. They see someone, they try and take them down, and lucky for them that there is no backup either for Skylight Gaming or for Scarlet the players Mr. Board knockdown high voltage өгсөн. AJ-тэй дүүлтэн доотлоос нь Mafia Ninja high voltage тоглолт хийж байгаа. AJ-тэй knockdown-ыг Assassin өгөөд буусан knock-ыг Jiggle AJ-тэй өгсөн юм байна. За high voltage дуусгаад хийлгүй явах уу? High voltage багийн 5 elimination point хийсэн. anyone off guard. Assassin and Malik are knocked out, but Jiggle, he's going to try and go for a revive. Now this is the opening that T2K can work with. Jiggle, he's going to expose himself while he goes for revive. and Jiggle one Malik hit дээр from шууд Assassin. revive хийсэн. За тун Sorry, удахгүй not атлаас нь Assassin, one 22 hit гэлэн from орж иж байгаа юм байна. T2K that is right next to them. За харсан да Jiggle revive хийгээд Malik-ийг ямар ч байсан босгоод ирлээ. But as managed to close in on his position, it can change everything, but no utility being deployed. Санд чулуун дээр хөвтөжсэн. Хажуугаар нь гараад өнгөрлөө high voltage нь Jane-аас хөвтөжсэн. Инфа авснаа Jane-д knockdown-ыг өгсөн high voltage. Уртлаас нь Rig knockdown-ыг өгчлээ Jiggle дуусгаад авсан. Sand баруун талаас нь шахаж байгаа high voltage. Matic mod дээрээс агтлаас нь Sand Matic дээр knockdown-ыг өгнө. Trent Gillen Rig зоны гадна даад ногсон. Richard knockdown diversion нүүрс дээр knock өгсөн байна. High voltage problem Assassin за 20 кг дуусчих боломж high voltage байна штэ. Sandish ганцаараа соолоо Sandish шахаад байсан problem шахаж орж иж байхдаа problem өөрөө knockdown болчих юм. Sandish drop shot тэгээд high voltage-ийг дуусгачлаа. Яа, T2K гэж email баг байдгийн да. 4 kill point-тэй Sandish. Not in the game, because it's going to be Sandesh from T2K, the final player who's going to be able to get the points for himself and his team, of course. With that, he's going to be the final player remaining for T2K as well. He's got a 200 Map volley reducing ashad knockdown өгсөн. to be able to get into the zone. He also does have a vehicle right next to him, but moving away from that fight towards Map хэцүү болсон. Egon I8. Now Egon I8, they do have what seems like Map volley reducing knock-ыг дуусгаж kill-дэж авч байгаа юм байна. 12 тимийн 34 тоглож үлдсэн. Given away the position for Magnus, and all Egon I8 need to do is just keep a close eye and
check on that. DRS killer white дээр knockdown-ыг хайци Alex өгсөн. IT Sport-ийн дуусгамаар штэ. Гянти Magnus finish-аас хэвтэгээс спрей өгч лээ. Alex Delta-г дуусгаж киллдэж авсан DRS-с ганцхан содод тоглож үлдээсэн болжээ юм уу? Төлгнөөд гэдгийг зүгээр хилчи даа нэрээ өөрийнхөө пэйжэн дээр live stream хийж байгаа хүн. За finish godless ямар гой содод авсан бэ? Explosion damage авч finish-г дуусгасан. IT Sport 4 kill point хийсэн. DRS-с ганцхан содод тоглож үлдсэн байгаа. DRS Gianti Magnus Zendos DRS Gaming Tikilтэй 12 дугаар байнаар өнөж байна. 11 тимийн 30 тоглож үлдсэн. Демод knockdown өгсөн байгаа. Magnus Strong-ын дуусгаж IC Sport-ын таймч 5 kill point-тай багтаа авчирнаа. Magnus Faster Zen гэсэн дуу тоглож үлдсэн. Godlike Stalwart in that particular fight. There's one more player right behind them. That is going to be Zen. Faster as well in the distance. Could cause a little bit of trouble for ISC by stabbing them in the back. But we're going to have to wait and watch what exactly happens. On the other side, Godlike Stalwart playing with the advantage that Atlas-ын team QWERTY орж ирж байгаа юм байна. Fourth zone shifting right on top of their head. Zone-ийнхаас team QWERTY to hold this shag these compounds under their control, but how long will they be able to maintain it, especially considering the players from the side of QWERTY, I believe, are closing in on their positions. Top does hear the opposition headed his way. In fact, I believe it did see them headed his way as well. He's going to try and form his teammate, and again. Гэтэ манайхан төлөг гэдэг үгийг хараад гэж битгүүлж аваарай. Төлгнүүд гэдэг нь угаасаа энэ зүүн өмнөд Азийн бүс нутгийн хүмүүсийг монголчууд төлгнүүд гэж нэрлэх юм байлээ. Unbelievable the way the zone is just helping them out again and again, but now it all will be brought down to if at all Godlike Stalwart can get the points started in terms of eliminations that they need to rack up at the same time. Regicide basic map text хайши зүүнлийн high ground-аас knockdown хийжлээ. Map Godlike Stalwart таарч болтгүй шүү гуйх юм тэр байна. За гэхдээ тойрог бол одоо Stalwart-ын тамирчин дээр татцсан байгаад байна. Эндээс IC Sport бол map text-ийн rotation за цаадлаас нь Egon 88 гэл тоглолтын зүүн цагаас олон баг тамирчин rotation давцгаах. Map хайши Regicide-ийн базыг дууссан. За Regicide-ийн хүү 2 гэлтэй 11 дугаар байнаар өнөж байна. 10 тимийн 25 тоглож үлдсэн. Map-ын Baron Magnus Faster knockdown. За Baron elimination 3 гэлийг хийсэн Baron. Magnus Sport 2 дээр 2 гэлтэй 10 дээр 9 тимийн 24 тоглож үлдээсэн. Godlike Stalwart одоогоор ямар нэгэн kill point-д хүрээгүй. Egon 89 Blade IC Alex knockdown. I9 болон IC Sport-ийн тамирчдын rotation бол ойрхон байсан. Moving in from the southern side of the map, they will have to go for an uphill battle against the players of Godlike Stalwart, especially when they have all the cover. 9 тимийн 24 тоглож төлөвлөж байгаа. Alex knockерсон Godless хүний аавна. Egon 89 Sport-ийн дээдлийн high ground-аас UZM нэдэг уршин шидсэн. As he does find himself Blue zone шахаж ихсэн байгаа. 20 секундээр зоны шахаар явж дуусчихна. Chief Joker map-ийн хайшид knockdown-ыг өглөө. Escalated Mafia-ын зоны гадна талаас спрей өгч байна. Mafia Ninja Egon 89 IQ дээр knock. IC map-ийн Apex дээр knockout. Escalated-ийн ticket-тэй 9 дээр уусан шүү bro. Гой шүү bros. The volley rampage with 5 kill point 22 kill-ийн 5 kill-тэй 8 дээр унсан шүү. Гоё шүү. Гоё унж байна. Араас нь 7 тимийн 16 тоглож үлдсэн. Зоны центр дээр Godlike Stalwart-ийн Maftex Sport-ийн тамирчдаг 10 kill-ийг хийж 7 дээр унаж байна. Action дээр нээд ороод ирсэн Tooth Gaming. Tooth Warriors 2 kill-тэй 6 дээр унаж 5 тимийн 11 тоглож үлдсэн. Tooth-ийн ихүү Godlike Stalwart руу үнэхээр одоо нэр хүссэн үсээгүй шахал юм хийгээл шийдэн тоглолтыг гээд орж ирлээ. Action-ыг галсан Godlike Stalwart who will be crowned the champion. Well, again, for just this game, of course, we will keep that in mind. We still have more games remaining for the day, but right now, for this Sandhawk itself, it is looking like Godlike Stalwart are in control. За тэд цааны центрэлсэн байгаа. Баруун талаас Tooth Gaming-ийн хоорондоо шахаж байгаа бол Team QWERTY-гийн 3 долооч. За Egon 88-ийн
against, of course, Zoom their opponents. Whereas уртлаас T20 Quality is still Team doing Court-ийн a lot of Эгнайнам chaos. Ghost At the same UZM нар time, харж Agora байгаа юм. Hate, За the Black momentum нь бүгд that they had in the гадагт previous нь. game continues, Спрэг бол but ногтооны they're only гейжлээ left with түгийштэй 2 Voltrax man ногт remaining 420 бой ног. players remaining from their side. Boost and Nuzam, and with that, Voltrax Boost ганцаар will be able to саалаа. capitalize on Voltrax that and дуусгасан. get more finish points Пикагийн on ледер his team алж as байгаа 2 they kill do. point орж байна. It is За also Team gonna be Court-ийн Godlike 5 killтэй 5 Starward дээр önж 4 leading тимийн that 8 толгож kill үлдсэн. roll. That's why Эгнайнамс the Ghost Boost UZM нар behind Godlike Pika, сталаар but дэх юм Pika бол right at the nick of I8 moment болон because there's Tube no one Gaming-ийн across 2 there. тамирчны донд за But яста still жинхнээсээ be allowing Ghost to сэдэж get юм барьдар closer. гэхдээ Эгнайнамын нэг таларч Hasn't тийм failed, but дуусаад sadly, өгсөн. Pika will Godlike take down сталаар 4 the гэлээ opponent. DBS-тэй явж байгаа Sky дусал зустай топ гарахгүй бол хайргүй шүү Joker. I mean, TUF is still there, and if TUF is there, that means that Яа, дусал цустай байсан шүү дээ. Энэ хооронд гитэг дармаар байна. Ахлаас нь орж ирмээр байна. Топ үсрэ jump shot хийсэн Joker дууссан бай Team Godlike Stalwart. Tube Gaming 4 гэлтэй 4 дээр унч байна. Эгнайнамын Ghost дууссан. IC Demo ганцаараа үлдсэн байна. 6 elimination point-тэй авчихсан Demo зоргоо олж ирэх орлогыг хийн. Яа, Godlike Stalwart-ийн тамирчин за Pika нокорсон байгаа. Skyder top revive хийж байгаа. За хоёр толгоч эсрэг ганцаараа Demo үзнэ. Ямар ч гид бандж байхгүй юм байна штэ. За play зонтой унах сонголтыг хийсэн. Яа. Deny them the satisfaction. I believe the lads from side of Godlike Starward just wondering. Бид юу харсан бэ? What just happened, but ladies and gentlemen, Бид ямар тоглолтыг үзсэн бэ Godlike гэж. Starward. What a win! What a win! I mean, I think they would have been surprised that the third and the fourth shift were on top of them, and this. Overall ranking 2 дугаар бариг тэд буцаан авч чадлаа. 884 дэмэжийг үзүүлсэн 600 6 elimination point-тай энэхүү map дээрс тэд 21 total point-ыг цуглуулж чадсан тоглолтыг хийлээ. Them, secure that second position, and again they were kind of lacking in terms of how the other teams had pushed on against them or ahead of them in the overall ranking. And with this game, of course, going in the bagger, it is going to provide them the second position. Altrand гэж амглан байр дорж намжим. DRS is still leading on upon, and thus maintaining that position is going to be theirs at least for now. But we still have 2 more games remaining for the day. We've got an angle coming up, after which is Miramar, which will seal the deal as to if at all DRS position is going to be taken away or not. But for now, Stalwart, again, I mean Mongolian Giants, both of them, perfect game, I'd say, as well as Godlike Stalwart. Тэд аврага Before we talk more about this game, let's авах move on ahead тоглолтыг towards хийх that бах short та learning. одоо тэгээд Stick around, we'll be right back. айц үнэхээр ухаантай гэсэн Ганбаатар ган зэрэг Divers сайхан байна гэсэн байна. Хоёрхан мапын тулаан үлдээ монголчуудаа. Шот кил алахгүйгээ алзааныхаа гадна тал руугаа гүйлээ шүү дээ. Яа. Монгол улсыг MS-ээр ч хүлж чадахгүй шүү дээ гэсэн байна надах. Нэр тэр ихний 1 2 3 мафийн тоглолт 2 мафийн тоглолт бол нэг жоохон лобби юм шиг санагдаж байна. Мэдхгүй нарийнсаа учир нь мэдхгүй ч гэсэн зүгээр л яагаад ремейк хийсэнгүй яагаад ремейч болгосонгүй яагаад зүгээр өнгөрүүлж байгаа. Алекс бичлэгээ бүр тастаад авцсан. PUBG Mobile сөг тийшээ гээд меншн хийсэн байлээ. Ядаж Скада тренд килд нар үзэж болохгүй байр ухрааж явах хэрэгтэй нэг. Ерөн сая байр ухраах тоглолтыг гоё л хийлээ штэ. Муныг залаас амжилт хүсье итгэл найдвар шүү гэсэн маань нэртэй мөнх байсгалан Солонгосог хаанах чиг идчихвэ гэсэн байна. Godlike Star урдын чиг идсэн. Divers-ийг л үнэхээр яах вэ? Орчоосай л гэдэг нь. Яах вэ харна. Одоо 2хан мапын долоо үлдсэн байгаа. Хөөхөн юм 2 баг би нэ дээшлүүлээд гэсэн мэн чи батгүй юм. Зяда overall ranking хэдүүлээ гоё хармаар байна. Боломж байгаа эсгээ бас гоё тооцмоор байна. Мөнхөрдөнд орно говсын ба бутавнаа л гэж. IC үнэхээр нэгийн төлөө Монгол бага явуулахыг хүслээ дээ л гэж байна.
Нэг chicken нэг chicken нэг 5 дотроо орчход л дуус Divorce гэсэн байна. Одоо 2 map-ын дулаан үлдсэн боломж өдөрт байсан ардл байсан хിവэр байгаа. Боломжийг л ашиглах хэрэгтэй залуус. Яах вэ бүр айвх янз бүрийн боддог юм. Hello and welcome to Pro League South Asia Championship once again as we continue on for the final day, day number 4 in the 4-day affair. Just got done with the 4th game where indeed Sandhawk did go in favor of godlike Stalwart, and of course IHC would just close up along with them as well. But definitely a big thanks to Oppo for making this all happen. Тэгээ саяны тэр нөгөө Stalwart-аас тоглож ногтой дахиад ногтоор хүн revive хийж байгааг одоо ямар хэн мэдэх вилээ дээ те. Will they be given the MVP as well? We are going to find out in just a few minutes right now. But again, Johnny, mate. Divorce жаахан дэмжээд өгвөл Монгол багууд гэсэн маань батарч албаар л юм шиг санагдаад байна. Угаасаа л гэж байна. Хоёр ах нь төлөвнүүдийг арчаад өгч байгаа Divorce өөртөө сайн хичээмээр байна л гэж байна. Stalwart ч Усамгийн уснуур мафийн баг мөн бүзтэй гинэ. 3 zones back to back moving on top of godlike Stalwart, handing them the Одоо Монгол очиг өөр арга байхгүй гэж нөхөө яг ийм халзан дагзанд хөөрхөн зогсон цагаан бөөр хишил хаагаар загаж орж байна хэдтэй байдгийн болоо гинэ. За map-ын тавирч volley энэхүү сайн хог map-ын MVP толгойч шалгарч байна. 688 damage-ийг 5 elimination point-тэй үзүүлсэн. 287 эрүүлийн нэрийн үйлчлэгээ 4 knockout, 1 headshot-тай тоглолт үзүүлсэн байдаг шүү. Нойр сэрсэр амгалан баяр гээд 50000 төгрөгийн donation илгээсэн маш их баярлалаа амгалан баяр. Нойр нь сэрх болтох бай. Амгалан баяраас нойр нь холдон одмоо. Зараас нь map expert How well the assassin, Tooth Gaming Edgar, trained to kill Sandishnar player focused bagtсан. with the money. It is going to be about the bragging rights as well, especially for the Divorce 5 багтнаа л гэж гантлах самбуу. is put by these individuals to be consistent year after year. Assassin, I mean, is a name that keeps on returning. Maptex Esports, Baron as well has been Амгагийн нойрыг аллах тэнгэр ивэг амбэн гэсэн маань мөхөрдөн. finishing on the second position in the players focus list. 3 eliminations, 66 damage right there. Assassin with 2 eliminations, but 600 plus damage. Ядаж явахад Stalwart доороос нь map-ыг арччих юм аа л гэсэн байна. Impressive, I have to say. За match summary-г харцгаа ямар гоо сонирхолтой юм бэ? Хамгийн олон elimination map volley, хамгийн өндөр damage map volley, хамгийн олон assist map volley, хамгийн өндөр эрүүлэндийн тусламж үйлчилгээ Divorce Dog 2210 гэсэн үзүүлэлттэй match summary дээр Монгол баг тамирчдын тэргүүлэл The most chaos inside of this particular match. Exactly. Volley all the way through from eliminations, damage to the assist. тоглож байгаа эхний 3 матч үнэхээр нотой л гэж байна. We do have the E-Warriors Doc leading the Тэр charge. жоохон сонир нэлээд болтлоо. За ингээд 22 дахь map дээрс баг тамирчдын цуглаасан point-ыг харцгаая. Godlike Stalwart 21 total point-ыг IC 18, Maptex 12, Divorce 6 оног цуглаж чадсан. Бас ч гэж тажгүй тоглолтыг хийсэн шүү. DRS-ийн 1 оног цуглаж чадсан байгаа л Skylights Gaming 1 оноотой. Train to kill 6 оног цуглаж чадсан байна. Right behind them with 18. I8 also once again managing to make it to the top 3 with 16-point total tally. But talking about the leaders of the leaderboard, they find themselves all the way on the 13th position, all the way close to the bottom of the rankings. Just managed to secure 1 point from this game, and we did see after the game that godlike Stalwart was sitting on the second position. Lucky for DRS though that Skylight Gaming also underperformed in this match. So I believe the last two Ажлын хажуугаар нойр хүрээд хог гинэ яана вэ? walk away with the trophy this time. Би жоохон кафе мафи уучих юм уу? Indeed, it is getting closer and closer to exactly Эсвэл answering that л, question. But before we can, the two games will be the one that will be defining Red it Bull энэ төр уугаад for нойроос again, иргээд the юм уу lead яа тий. for the real soldiers is still continuing, Yeah. but it is being caught up, as we saw, of course, as Johnny did just mention. Godlike Star was sitting on the second position with that sort of a game, and if the momentum continues for them, maybe they might get to overtop, of course, the players of DRS. But we will see if that'll be the case or not. On the other front, for Skylight Gaming,
they're not going to be happy with that because they do drop down from that second position. But right now, let's recap all the chaos that took place with the Oppo F29 Pro. Gotak Stalart-ын хэр тоглолтоо сайн хийгээд явах юм бол DRS-ийн гейм дээр гарчих боломжтой гинэ. Skylight-ийн гэтээ тоглолтоос ранктаа шугнаад байна. Антэр гэж идэг шүү. Map-ийн kill махсуудын максимум нь одох Map Diverse энд зогсоод харамсах зүйл байхгүй хаа. Тэд үнэхээр гайхамшиг үзүүлсээр энд ирсэн. Харин ч маш том туршлага болсон мэдээж. Энэ хоёр баг хаврын PMPL-с бүр дийлдэхгүй болж орж ирэх ч магадaltaй байгуул гэж бодож байна гэсэн байна. Map сайн байсан шүү гэсэн мань гандуулга. Амглан баяр дорж намжим team суугаа ажил хийдгүү болохоор тэсэндээ л гэж байна. Мөн өнөөдөр үзүүлсэнтэй байна шүү. Амжилт гэсэн мань баталж баталгаа маш баярлаа. Харин нөгөө талаас Stalart IC одоо л юу чаддаг ямар баг гэдгийг батлах хэрэгтэй юм шүү. Амжилт залуусаа гэсэн байна. Дөнгөж гарчаад ирлээ гэсэн байна. За сая бол Godlag Stalart-ын чиг хийдсэн. Diverse Godlag Stalart-ын чиг нэ Magnus Skylight-ын чиг гэсэн. За сүүл хоёр map дээр дахиад л чиг харъя да. Хармаар байна да. Хүсэл минь биелэх болтугай. Having a little bit of a chatter and yeah, just going for ham. But regardless, I mean, people were thinking that I was getting impersonated, but thank goodness. I mean, Blotter is not with us for the next two games because he's been having all his predictions right, and he could just as well hand out as the trophy had he been doing the next two games, to be honest. But that sort of brings us to this point, you know. You've not gotten any of yours right. I have cast so many games, have not gone any single one of them right, and rather I've been jinxing teams. I mean that was the case. I did. Overall rank бидэрт харагдаагүй те. Сайн харагдсангүй. Right now I'm just covering for someone. Сүүлийн map-ийн overall rank-ийг харуулахгүй байна л да. Correct prediction counter as well. I'm just going to try and help him out as much as I can. But that brings us to our next moment, which is prediction. We have to predict who we think is going to win the next game. So, Pixel, do we want chaos or do we go for the safe bets? That's what I want to ask. Of course we want chaos, Sonic. I mean, you've changed. That's not how we're supposed to be. We want that masala, man. Come on. And for this game, to make things further exciting, I'm gonna go with DRS. DRS чиг хийдэн гинэ Америкоор. I just noticed. Are you actually at zero? Энэ Пакистан, Непалд сахал нэр урамтай амар урамтай ургаж байгаа зүгээр янз бүрийн хэлбэрээр ургаж байгаа зү байл. Үнэхээр дуртай юм аа. But what about you? Амглан баяр дорж намжин IC чикен хийвэл 10 Domination давлгаа гэсэн байна. За манай найз хаагийн хүртэл IC Diverse дахиад чиг хийх юм бол Domination савна гэсэн байгаа. Гэхдээ энэ Domination савхгүй дээр нэг сонирн биш байна. Зүгээр л одоо юу болох вэ гэдг надад бүр үнэхээр амар байна. Амар тийм дарамт үүсгээд байна. I really thought that they would be going for that healing battle. I do not understand why they had to pick a fight over there, just being taken down. How are fair player station? Of course, they were. Тэг ядчихт нь overall rank бид нар тагтах байгаа. Жохон ухаандаа шиг надаас сэр толгойд хүн байсан бол шууд overall rank бичиж авангуудаа санийга цугласан point-ыг нэмээд гагаад ирдэг ээжтэй. Тим хүн байсан болов гэж. Энэ Goro гэд caster чинь харин дагуулж аваад хамж гуулгачмаар дажгүй амтна үгүй юу гинэ. Гулгаа мессежн дагуул орчмоор байна уу? Царайлгийн үед бас байна царай мөрөө. I mean, they are on that war path at this very moment, right? Сормос нь яан гэдэг юм баг хиймээс хүмүүс хэлсэн юм шүү нүдэндээ. Of that old godlike stalwart that we've known and loved, and if anybody can pull this one off, and who better? За ингээд 5 дахь map-ын тулаа эхэллээ. Камераад Монгол баг тамиртай амжилтыг хүсэж тоглолтоор тайлбарт оръё. Wrangle has been one of their strong suits for godlike stalwart. Чим 50 каста хийдээ чамаг тэлтэрвэл би дагах гэдэг энэ хахаа гинэ Цэрайсэн. Зэрангл мапын тулаан Приморскоос Липако чиглэлд онгоцны нисдэг байна. They capitalized on it, and now we set sail, Johnny. It's going to be that certain flight path trajectory, a flight path trajectory that has really not been favoring the lads of IA. I mean, the flight path might have been against them, but they have their own sort of way of rewriting fate and just making history. I mean, the previous two games are going to be a staple for that. Amazing performances. Stalart Chicken Diverse 2 урагшаа залуусаа гэсэн байна. Чи Батбаян одоо Chicken Монгол багууд уухаа гэсэн байна. Нөхөртэй өнөр амар комп бичтiin бэ чи минь идэр хахаа гэнэ. Really.
Мис засалд орсон штэ Солонгосын Чойжо I ate their gold. Чойжо хэлээд хийлсэн гэсэн. But look at this because as we were talking about Яй. Тэнхтэй штэ. За Дорногоосын баална хэдэлээ go гэснээс нэрээ хөл өмгөө дэлхийн аврах юу болж байгаа юм бол мэдээлдэг юм байна. I don't know. Би хизээч хөл өмгөө сонирхож байгаагүй. Би харин сагсан өмгөө бол сонирхно. I'm sorry to cut you off, but Яста сонирхолтой play сандатлаа Quora Center дээр play сандатсан play санд 40% нь усан дээр гэж хэлж болохоор за хэрвээ энэ дундуур урсж байгаа голыг тооцох юм бол бараг 50% нь усан дээр татсан зоон байгаа шүү. where we see that quarry circle and IHC come out swinging, Johnny, because I think they kind of headed towards Georgia Paul, but I think they could take a second thought about this. I think I agree with you. They're gonna think again as to exactly where they want to go. Divers готлог сталарт харин эсрэгээрээ жоохон эвгүй юу гүүрээр гарч байгаа тест нэрвчлэхэд But look at this. IT Sport за Egon 88-нд бол ашигтай зоон татчихлаа. Now they can play from Primos. За Ruins болон School талаасаар Rosok талаас орж ирэх байгуудад бас нэлээд хүндхэн байж магадгүй. And I think Elementrix is not going to be there in this game for a little while because that 3-1 split that happens every single time. If the other teams read it, and especially DE Warriors have been reading it since the PMPL South Asia, it becomes very tricky for Elementrix to fight their way out of situations like this. Elementrix is one of those teams that plays very well when they are on edge, but they don't like playing to the center. The center does not really work out quite nicely for them. So it is Ямар хогийн зоон вэ гэнэ батмөх. when exactly Зюл Горо 2 гутлахаар хажуугийн River Beach орсон байдгийн BBC DVD гэнэ. Яа манайх хажуудаагаар нь ямар ч хөвжөлтэй хүмүүс байд юм дээ юу. Metrics, if you talk about their journey so far in the PMPLS championship, it was those games of Sanhok where they really came out swinging. За манай модератор чат чичлэх болохоор хувь фейсээр орж та бүхэн асуултанд хариулаад reply хийгээд яваад байгаа шүү. And Orange, being two of the most experienced players. Ер нь бол 3 баг PMG-с рүү явах слотны хуваартай. За тэгээд IT Godlag Stalwart-ын бол энэ эрхээ ализэний авцсан дэлхийн арга руу явах оноогоо цуглуулсан учраас энэ хоёрыг явна гэж тооцох юм бол дахиад 3 баг одоо явах боломж байгаамаа. One of the players of DRS, Gyante. I mean, he's been such a stellar find in this tournament as well. Every single time we come in, there are few of those young guns that really step up and prove to the world. Дээрээс ноогоор тойрох бах та гинэ. That kind of tend to crumble down a little bit and Яа. get T20 quirties, gravity. Одоо хэдүүлээ харин харах л үлдээд штэ. Яаж тавалтыг хийх нь харах үлдлээ. TUF Gaming, Elementrix, Egon 88 Sport-ийн хувьд бол санаа зовх зүйл байхгүй. Magnus-ийн ч гэсэн. За харин Severny чиглэлээс орж ир Trend to Kill, Kemeshkid Bros-ын Skylights Gaming, Lipoco-гийн Team Qwerty, Yasna Polygon-ийн Quantum Rage, Venom, DRS гэх мэтчлэн баг тамирчтай хувьд бол хэцүү даа хаа. do dictate how dominating these teams IHC and Godlike Stalwart were. Now I'm just glad with the fact that teams are putting up a much tougher fight. It's difficult for Godlike Skylights-ыг хараачдаг нь харин тийм эд Kemeshkid бурчлуудыг хийж байна. positions wherein in the past they've made Энийг одоо юу гэдэг just be sitting on the ингэж нөгөө сүүлээ авчиж цухтаач нэг юм they're struggling to do that. төлөг шиг л зан гаргаад байгаа л гэж ойлгох уу? Төлгийн зан гэх юм уу? In terms of individual performances, I think if we are going to talk about the region of Pakistan, I think one of the massive holes that was left was crypto moving towards Манайхан хөгжилтөөс гойгоо юм But I яриа л think that нэ. also sort of opens up doors for younger athletes as well to Харин make төлөг their санаал own гаргаад байгаа steps. шүү. That would Хаа crypto, байсан I believe, Kemeshkid дээр буржлуудыг хийгээд trying одоо to showcase Play the Zone-ы kind of caliber Blue of Zone-тойгоо players уралдаад they л уршлал have баг to багаар showcase яваал the орж ирэх kind юм of байгаас players тээ. they have to offer. And now it's up to them to sort of live up to the hype. It's I mean I does it consistently again and again. Тэгэхэд манай Монгол улсыг төлөөлж олж байгаа баг тамирч. Ер нь манай Монгол баг тамирчдын тийм зам байдаг шүү дээ. Йоо бүр үнэхээр алцгаар төрсөн юм шиг л хэдийн зүгээр. Very aggressive, and that aggression does Топ чатанд орохын тулд мөнх жагал санжаас өрнгээд it's над урт хөхтээлтэй залуу руугаа явуулаарай. fight against I8 in terms of the raw pushes and complete 4v4s. Yeah, I mean, for starters, Pakistan region really misses you and Ocean on the desk. A lot of people were inquiring. I mean, Одоо энэ DRS-ийг жинхэнэ started it all over бит there. дараад Новогийн гүүрэн дээрээс цувдлаад дээр нь загалмаа тавиад эцэгэр ариун сүнсний нэрийн өмнөөс гээд бичиж өрхмөр байгаа юм байна. Seen them perform. Starting off the Энэ хэдэн Пакистан багууд хоорондоо Discord-ор байгаа юм шиг тэрхэн хоолгүй явж байлдахгүй маа гуундаг нэ. just 100
200 points plus 150 sometimes. And then just Одоо somehow айгуул the завэр Magnus туунлагч. comes on, and towards the end of that league stage, Magnus were the victors and by far good margins. But then again, Одоо дээрээс гэлээ зүгээр дэлхий тойрноо л гэж манайх гоо явж байна. Яа. But then again, when we're talking about cryptos, Гэтэ бид нарт энийг шалтгаан болгож байгаад нь бас баярламар юм шиг тий. for all the good reasons, being a professional player, if he considers that he can, really Поинтээ define ажил хийгээд байгаа юм dominate шүү бид нар in a чинь. different region. Anyways, he's just he's being represented. He is a Pakistani himself, and no matter what, I wish him all the luck. Even if he wins over there, of course, he is going to be doing it for his T2K. country, for his nation, and for himself, of course. I mean, professional players, we have to put food on the table, have to look out for better opportunities. But nothing really taken up. Сандиш. Now, I think IQ has been such a stellar find in terms of what IH really wanted, and Weak. really, in Гадна хөөсөн басаад хаа ямар шин орж ирж байна. filling up crypto shoes, and I won't say he's completely done that, but he's definitely on the right path. And give him some time, Johnny, because when he was in Quantum Rage, he was one Манай of огод яаж ч байсан сайхан бардам шүү байл зарлаадаг тий харин тий. Зүгээр л төрмөл his sweet time to adjust. тунмал төрөлхийн They just want to цуснд find нь үе. how Надад they're ч гэсэн heading байдаг. into GC. So if Би ч Pakistan гэсэн teams PUBG get тоглохоор a lot of тэгдэг. exposure Аа. in the scrims with the global teams, you never know. I8 could certainly perform their hearts out and have a good, decent position in the global stages. Yeah, I mean, definitely agree with that. Especially, I think, as you were talking about Aiku, I think one of the best things about him being in IIT is the fact that he does not need to be the primary. За best Diverse уртлаас Regicide-ийн right? You have колонки ажил high ground руу гараад ирж байгаа юм байна. experienced players that are equally as skilled in terms of the player that they are trying to fill the shoes for, and they don't really want him to. Venom flag боёг алж харсан Magnus Rovlin M4 6-тэй single tap-д өгөөд эхэлсэн. I think that they have enough firepower in them. In just the three players who's in Ghost and Blade. Зинко Ирамгэл мафиг дуусаад ертөө ганцхан map юу Miramar map-ийн тулаан бид нарт үлдэж байна. Шийдвэрлэх мөч ойрцоор Did go for a little bit of a spray right behind that tree. Frag Boy did take a nasty hit from that spray. Починкиг уртлын high ground-аас Magnus-ын доотлын low ground руу холын зан spray өгөөд байна. Not get knocked out. Just avoiding that can be such a game changer sometimes. Тэгээд амьдралаа шийдсэн хүмүүс бол одоо шууд тэгэл дайтай л байлтай л явчихдаг. I think they can really go. Гэтэ Master санхаг тэр сүүлийн тавигт хоёрхан баг байлдад нэг нь унахад долоод унсаа хаа бус нь тойргийн гадаа гитлээ тэтгэр саваасан бас л төлөг санаа шүү гинэ. Манайх ер нь онхноос буухтал боддог байхдаа ёстой хөл газар хүрдгэл юм бол хүүхдүүдийн гөвчийн таслана гээл. Төлгөнөө төв дэлхийн тойр харуудан ICT тул тэгээд дуустус гинэ. Дээрээс одоо дугуй нь шааж өгн хаахаа гинэ бас хэлцээ. За одоо ингээд харцгаа хэдэлээ. Дээрээсхэн за бас чиж гайгүй Venom Legends rotation давхцаад энэ D-Verse-ийн барьсан зүүн талын гүүрний энэ high ground center ямар гоё position вэ те. Ясна Полино Блузантайгаа уралдаад сүүлдээ л мэдээж орж ирнэ л те. Trent Gale-ийн IC Sport rotation давтчих магадгүй байна. D-Verse-ийн яг гүүрний дээдлийн high ground эзлээд авчмаар юм шиг. They went to the main island and now they're coming. Regicide-ийн баг багаар ойрцсоор энэ гүүрэн дээр бүр задгаа яг гүүрний баруун талын одоо энэ Lendrixen тамиртын явж байгаа яг дээдлийн жижигхэн мөг high ground дээр л тест алаан болдог штэ яг энэ тулаам ширүү өнөд ихэлсэн. За Regicide болон Diverse-ийн Regicide Noki Доктор knockdown өгсөн Дөг наашаа татчихгүй та яг энэ East-ийн байгаа high ground-ыг л хамгаалаад тоглож байсан. Дөгийг тэнд Regicide дуусгахаар шийдсэн баха. Баас хүнээ дарж байгаа. What is happening to Doc right there? Well, I guess even Доктор нүрсөө тэснэгс мөргөд ороод ирсэн гэдэггүй яа юм бэ? Баас нүрсдэг ороод ирсэн knockdown өгсөн. Яа ямар эвгүй мөргөд ороод ирсэн бэ? two players knocked out, one left standing. Boss trying to run away, is going to run around the corner, but takes a lot of damage and steps into the line of fire of East. За шатын атгсан нэд оччих үдэ. Баас нок хоёрыг ямар ч байсан Diverse-ийн дуусгасан хүмүүстэр revive хийгээд босгоод юм шүү дээ. East артлаас нь нөхөж ирэхгүй болохгүй. За тэр артлаа хайгаамдаас Map Taxi Sport-ын тамирт орж ирсэн. Нүүрсдэг дуусгаж байгаа ногтог нэд Snakes тэр дахиад нокыг өгсөн. Dog Snakes хоёр хоёулаа дабл нокоод Diverse East яаж хоёр хүнээ барих ногта ашаад нар цонхоор бол битүү нэд явуулаад байна. Dog-ийг гарч яд энэ чи East барьчмаар штэ. Барьчмаар байсан та
За East дээр инээд очиад хардаа улаалгачлаа. Ашаад ногт хоёр шууд East руу шахсан. East-ийн дээр 2-9 дүүл хийгээд дуусгаад аваач. Тэглгүй байх уу? Тэглгүй байх уу? Ашаад дуусгаач гэсэн чинь яа чадсангүй Divarers унчлаа. 16 дээр унчлаа. Regicide 4 килтэй. Харин шийдсэн хүмүүс ийм тоглолтыг хийгээд эхэлждэг байхгүй юу? Яа ямар харамсалтай юм бэ Divarers. Warriors with Skylights Gaming getting that lead. They kind of had that feeling in the back of their minds that maybe their dreams of playing in the GC are shattered. What a Cinderella story. Regicide-ийн. Харин яг ингээд оноогоор тэтгээд тэргүүлэг авахгүй гүйцэхгүй болсон шийдсэн багууд. За Map-ийнхаа ортлоос нь Regicide мөргөд ирсэн. Trent Ugal-ын Join IT Godless нокдауныг өгсөн. Godless-ыг Jane дуусгаад киллдээд авчлаа. Ашаад Map-ийн хайш дээр нокдаун ямар олон шийдэх нээд Мооло таймд идэрч тоо. Нокта Map хайшиг дуусгачлаа хөөе. Map-тагс бүтэн багаар ирээд нэг тамирчнаа зүгээр алдчихлаа. Нокта дахиад мооло атгацсан шидэж нартай. Яа, Nathan Burn wall явуулсан. Cover to protect themselves from the Raya plus there's only one team that's going to cross the middle. Дахиад улаасан Wally. That is going to be god like stalwart. All they have to worry about is Map тагсхийн алхаар шийдсэн машиндаа суугаад ашиг наллаа. I have to say I love what Ashad has just managed to pull off. That first knock and finish with the nade has deterred Maptech's confidence in going for a push. Godlike Stellar Picard Regicide-ийн тоглолтыг орж ирсэн M24 8-г single type-ууд өгөхөд бэлэн. За уртлын цэнгэр байшнаар Godlike Stellar-ыг хийж позишныг эзэлсэн байгаа юм байна. Bolt action. History is a testament of that, but Regicide. Manus Rotten knockdown өгсөн. Has to be kudos to Regicide just wiping off the biggest nearest threat for the Warriors as Peaker's bolt action strikes. But the big question over here is, are godlike Starwood interested in going with the push? Because it could go any way around as Venom Legends finally decide to spread their wings, finally getting to see them in action, a little bit aggressive as they've managed to secure this knockdown. Venom Legends Team Corti Gravity дээр нээд knockdown өгсөн нь. Дуусгаар шийдэж кабины явуулсан нээд. За зүүн талаас Wolfry. Diverse яаж амлаа яа. Зүгээр тэр гүүрнийхээ дээдлийн хоёр гамдан дээр дөрүүлээ хамгаалаад тоглож байсан. Тэр лөө шахаж ирэх тийм ч бас амархан биш шүү дээ. Холын занаас яг ээлж дараалал нок өгж авч болно тэр хай граунд руу шахаж очих үгэн тийм амархан биш байдаг шүү дээ. Manus Zen Team Corti тоглож тэр нокаутыг өгсөн IC-ийн Godless-ыг алдсан. Manus Rotten knockdown Venom Cabin өгсөн. Venom Legends-ийн нэг kill point Zen зургуулад Frag Boy дээр нокыг өгч байгаа юм байна. За одоо энэ place-ын зурглаас харах юм бол Maptech Esports-ын тамирчид place-ын center дээр байна. Яг энэ map-ийн байрлсан энэ compound бол маш гоё warehouse-тай camp байдаг. Энийг хамгаалаад тоглолтыг хийвэл бас Magnus шиг place-ын центрийг хамгаалсаар хагаад check хийдэж маалал бас байж болно. And clearly this lad has proven to be quite fatal. I mean running a vehicle knock, that's impressive. But at the same time taking a look at how the circle is really panned out. Дөг салах хэрэггүйсэн. Дөгийг ноккорсноос ирэн баг тамирчдын тоглолт ёстой буруугаар ирэглээ. Араас нь хоёр талаач нь авах гэж мөргөж орж ирсэн ч гэсэн. IC Quantum Rage тантаан дээр knockdown, Nether knockdown-ыг өгсөн. Quantum Rage болон IC Sport-ын дуэл 15 тимийн 52 тоглож үлдсэн байгаа. Quantum Rage-ийн ээлж дараалан унсаар байна уу да. За plays on trend to kill руу буюу Maptech Esports-ын тамирчдын байлж байгаа compound-ны баруун хойшоо центр дээр татж байгаа. Яг энэс бол задгаа. ICDMO Quantum Rage JD дээр Nether дахиад knockout-ыг өгсөн. IC Cyrus-ийн артлаас дуусгах гэж чичрэх байлгүй дээ. Gaku дээр knockdown-ыг цаадлаас нь trend to kill-ийн legend өгчлөө. Demo JD-г дуусгаж kill-дэд авсан. Trend to kill-ийн доотлоо ground руу орж байгаа. За, place-ийн центр Trend to kill-ийг эзэлсэн гэж хэлж болохоор
Quantum Rage Ticket 15 дөрөв 14 тимээ 40-с тоглож үлдсэн. Eliminated in a matter of seconds as they get sandwiched between two of the strongest teams in the lobby. IIT Sports. Maybe Apex Venom Reeves in the knockout. Stallard in top, Regiciting a shadow knockdown байсан. Дуусгаж киллж авсан Godlike Stallard. 14 минь 48 тоглож. All by themselves as Shane needs to watch out because Team Elementrix are right on their tails, and this is real genius coming out of T2K trying to take T2K багаараа 4 elimination point дээр Elementrix rotation давцсан буцаад наасан Jane and realizes the threat looming around them. I think they would want to retreat, give Elementrix that. За 4 цааны шахаа явагдаад дуусгаад 2 минутын хугацаатай Trent Ugal-ын зооны доторлоосоо одоо харин эсрэгээрээ эргэж аваад Elementrix-ийг хүлээж авах болно. За Campbell-тэйгээ эзэлсэн хэвээр байх юм байна. IT Sport-ийн бол зооны захад байгаа. T2K за энэ нөгөө юу гэдүүлээ? Саний башин гэж юу гэдүүлээ? Diverse өөртөө харилцааллаа. Боломж байсан ч чадсангүй дараа жил хичээгээрэй л гэж хэлгээстэй л гэсэн байна. Энэ 5 дахь map өгсөн байна. Team Bro 5 дахь map. On 2 kilo IT look extremely easy to control. DRS one lad knocked out. Standard action DRS rule зөвжиг машинаар дайрч knockdown хийсэн. DRS-ийг дуусгаад авсан. DRS тэгэлтэй 14 дугаар байран дээр унсан. Одоо үнэхээр T4-ээс энтерт боломж байхгүй угаасаа мэдж байгаа юм болол Godlike Standard IT Sport-ийн 1-2 дугаар байрыг зэрэгцээл аваад гаад хэрэгтэй. Ялангуяа IT Sport-ийн 1-р байраараа авралаад гарч ирмээр байна. Хүсгэл юм тэр байна. Аврагууд гэж хэн байдгийг эднэрт үзүүлмээр байна штэ. Skylight Nima Venom Frag Boy-тэй knockdown. DRS оносынхан доош явж байгаа хаа одоо. Quarty Watrax дээр spray down ирсэн. За машиндаа суугаад холтохгүй бол энэ авчтай дэндүү ил задгаан. За энэ чулууг бараад бол бас болж байна. Watrax. Godlike Stallard-ын 5 elimination point-оор match ranking тэргүүлээд явж байгаа. Цагцаахан хай мөн зориом гэсэн оройн өдргий. Top дээр map tax-ийн яа map tax спортын дэмж пикаг дуусгачлаа. Дуусглаа яана. Oh my gosh. Map tax-ийн 3 kill point-тэй. Godlike Stallard 13 дээр хунаж байна. Яа, юу хараад байгаа юм бэ бид нар? Юу зэдэм бэ? За replay харуулна. DRS Gaming элнэт хийсэн Godlike Stallard-ын тоглогчдын тоглолтыг харуулж байгаа. За дайрал рүүл зовж хөвдөж яхад нь дахиж очиж дайраадлаа. Яа, хоёрыг дайраад action. За одоо IT Sport-ийн отоо жоохон гяндаачмаар ш. IT Sport-ийн отоо л гоё тоглолт хийчмээр байна. Chicken eaten л гэж үзмээр байна. Jiggle IC дээр knockdown өгсөн хаяа Voltage IT Sport. Одоо ингээл 4-5 дахь мафр ингээл амар замраагүй тоглоод эхэлж байгаа л да. Угаасаа нөгөө суугарсан байгуудад тэгээд юу дуртай хийгээд эхэлдэг. Elementrix Trent Ugal-ийн заатгаа дээр үзчихдэг шүү. Regicide 5 гэлтэй 12 дээр нунаж байна. 11 тимийн 38 тоглогч. Legend Ghost Mini Dynamics single tabууд. Trent Ugal Legend Sanders Elementrix-ийн тамирчтай хажууд хүрээд ирсэн. Хөөе Legend урталт нь нэтэ уута мүтгэж байна бро. Elementrix-ийн тамирчин төрүүлээд Demo-д Trent Ugal-ийн J knockdown өгсөн. Elementrix vs Trent Ugal. Sanders багийн дээр суудсан буудлыг удаа Sanders тэр knockdown биш ол өгсөн. T2K Jane ганцаараа соолоо үлдсэн үү дээ. 11 тимийн 35 тоглож үлдэж байна. Tiftar Elementrix Orange the knockdown. Дуусаад киллдээ давсан Elementrix-ийн гуруула. IT артлаас Trent Ugal-ийн Jane ч одоо жигнэсээ хатгаж идэг шүү. IC revive хийх боломж авахгүй Freak дундор машинтай дайраал өнгөрлөө. Smoke руу ятэ ута нээдгээ болно.
I see trend үглийн Jane дуусгасан уу? Mafia Ninja гэсэн Precious the knockdown. Jane knockdown авсан. Faster. Rig ганцаараа соолоо. Rig молонд өртсөн. Alex Rig дуусгачмаар байна штэ. Дуусгана. Тэгэлгүй байдгийн. Trend to kid 6 гэлд 11-4 10 тийм 29-7. Elementary special yet утаас та чихнээс зах замбрааг юм болж байна дөө. Now this leaves Skylights Gaming in such a prime position. IHC still surviving though. Such an important game. Same can be 10 тийм 29-7 үлдсэн байгаа. Tuf Game-ийн бүтэн багаараа full squad-аар Maftex-ийн гуруула. AJ explosion damage knockdown Edgar дуусгаж байгаа хаа. Edgar knockdown ирсэн байгаа. Smoke тад хүний аврахыг саад хичээсэн. still not just bowing down. Secure Zen as he falls out. Skylight Mafia Ninja. Хажуудалд нь high wall the jiggle. And no connection whatsoever. But Skylights Gaming 10 тийм 29-7 just around that small little shack. Tufin sad explosion damage knockdown. За Tufin Joker Thor 2 хүн дээр revive боломжтой юу? Egon 98 IQ зон захлаад хэвтсэн байгаа. Magnus Sport-ийн зооны дотор талд. Be a thorn, especially for a team like TUF at this point. Let's see, 10 teams still remaining as you mentioned. Can be a thorn for the lads of TUF. Үгүй одоо нэг мафийн дулаан байгаа штэ манайхаа. Let's look at that. How low Saad was. Joker is the only healthy man from his team remaining. Энэ задгаан тоглолтол нэр үнэхээр димх замраг болно л да. За тэгэл дүүрээс нэг IC Sport 2 киллтэй 10 дээр унчлаа. 9 тийм 28 тоглогч. Shows himself. He is going to take a lot of damage from the opposition. Jamstream квадр хаа миндэ гэсэн байна. Минд үргэе. A little bit of chip from the blue zone. Does manage to push himself to safety while dealing with the players of Elementrix. He does IC чики тэргүй боллоо бро. in the distance. Has to be extremely careful. I believe he has been spoiled out as Venom Legends нэг киллтэй 9 дээр унаж 8 тийм 24 тоглож үлдсэн. Elementrix налж Yete уута амлахж яваад Thor-ыг төрүүлээд Yete уута өрөөд олоод харсан юм шиг шүү дээ. Thor plays-ында ноккорчихлоо. Joker солоо утсан байсан Egon 98 USM хифтэгээс олоод харсан. Have the final laugh in this situation. Aegon I Maftex-ийн чик юм шүү гэж ин Tuf Game-ийн 4 гэлтэй 8 7 тийм 19 нотож үлдлээ. Хай болдож Assassin Scarlet AJ дээр Molotov knockdown Apex Egon 98 USM дээр knock we know how devastating that Team Court Scarlet AJ дуусгасан. chances of making it to Хай болдож Jiggle knockout Malag Assassin Scarlet-тэй дүүлдэж байгаа. Ninja already down. Mafia Ninja knockers Nima хүн дээр revive хийх орлогыг хийх бол Malag ч гэсэн хаалц хүнээ барих байх. Revive is Magnus just enjoying that central spot with Maptex from the far off fray, but just striking any given moment. Maftex Sport-ын дамжин зооргоо гоё ороод ирсэн байгаа штэ. Magnus Skylight Gaming хай voltage байранд mar Skylight-ийн дууссан 3 гэлээ долоод унсан болж шүү. 6 тийм 14 тоглож Байрн тэгж rotation хийж явах хэрэггүй байсан бах та. Зүгээр зооны зэнтэлээд байж л амар байрн тэр хав дээр гэлээд машины одод баг дэлбэсэн дээр бах та. Apex толтой Magnus Sport-ын тамирчин finisher дээр гэсэн чинь Jigless Spirit finisher дээр Apex зүгээр assist л өгсөн юм байна л та гэж 6 тийм 13 тоглож үлдсэн байгаа. be quite critical for them to just move up the rankings in these last matches. Maptex with all three players left. Baron, Apex and Wally Hershey was finished off a few moments ago. Apex Apex early to go for the bait strategy. 6 тийм 13 тоглож Magnus Zen Elendrix Yete утаг дуусгаж Elendrix-ийн 3 гэлээ 6 дээр унаж байна. 5 тийм 12 тоглож үлдсэн байгаа. Of bringing us to the top 5 of this match. 12 teams. Egon IQ зоны цахад хөвцээр Top 5 teams of this particular match. 5 тийм 12 тоглож IQ-д онжгоо нэг ухуулах үедээ map-ийн 6 elimination point гэсэн Maftex. Last day of the PMPL South Asia Championship. If they manage to win this one, I think that should propel them into a GC qualifying position without having to rely on the fact that the teams above you have already qualified. Oh, I mean, at this moment, it kind of is. I are already there. My Yeah, apologies. yeah. I mean, they've already made it, courtesy to the Pakistani points Yeah. that they've earned from their league. But right now, it's all about the dreams of T2. Яа, зон эдрийг л уушин оруулах нь дээ. Maftex Sport-ын уушаага зон руугаа шахаж авах шаардлагатай болох юм байна. That little split for Skylights Gaming could really come back to haunt them. За IC Stellar-д IC PMG-с ирэхээ авчихсан Golden Ticket-д баг DRS авчих шиг боллоо. Ууг нь DRS-с зилээ Skylight татсан бол гоё шигтэй байх байлаа гэсэн байна хаги. For now, Maptex, Apex trying to collect as much information as he possibly can imagine.
in a different parallel universe. High voltage assassin дээр map-ийн volley-г assassin ноглоод өөрөө counter дээр нь улаагаад хөвтөж байгаа юм байна. High voltage гуруулаа. Нэг ч гэсэн байр дээшилж нэг ч гэсэн $1000 илүү авах үйл хүсэж байгаа л үү. Maybe Apex Magnus faster the knockdown. Team Quirty Waltrax high voltage Malik-ийг унгасан. За Waltrax-ийг дуусгахаар шийдсэн high voltage assassin. Team Quirty ганцхан тоглож үлдсэн. Wolfra ганцаараа соолоо үлдсэн. Waltrax 400 бай дуусгаж killдэж авч байна. High voltage 4 elimination point нь орсон. Wolfra ганцаараа соолоо үлдсэн. Map-ийн хүнээр revive хийж байгаа. Wolfra map-ийн байран дээр ног өгчлөө. За Map Taxi Sport-ийн дууссан. Баштай ажидлаас Magnus Zen атгачлаа. Team Quirty 5 дээр 4 дээр Map Taxi Sport 7 elimination point-тэй явж байгаа дууссан бол 3 тимийн 5 тоглож. Хамгийн сүүлийн map Miramar map-ийн тулаан явагдах хаа. Хай Voltage 5 elimination point-тэй гуруулаа. За Egonine-аас IQ зоны гадна талд мөлгсөөр байгаа бол Magnus Zen ч гэсэн адилхан мөлгцсөн байгаа. Тэгээд High Voltage chicken олж таарлаа да. Those 10 points for I8, very precious 10 points. Team Magnus finally just stepping up in those final few days, and they could have certainly done better. But as things stand, it is High Voltage's game to lose again. The South Asian champions of their PMPL seem to have crashed down after High Voltage amazing start in the S Championship. Хүний илүүтэй. But for now, Zen and IQ just lying in wait. Яста нэг буучгсан юм болоо те яг энэ гадкагийн задгаа дээр бол With IQ very nearby and close to маа бисталаар хоёр хоорондоо таарч байлддаг нь ч одоо бас юу вдээ. to work around with. Maybe if he can sneak in a finish, Johnny, that is all he can get to try to get those points 12 to 13, or maybe even push in and get those 2 extra positions out of the top 2. Нэза Divers болоо ICL нэг нь нэмэх 13 гэлдэ чиг хийдвэл шууд алгаараа гинэ. Залгаараа. Magnus 5 гэлдэ 3 дээр 4 эсрэг 1 Egonine IQ дууссан High Voltage chicken байна. High voltage securing a high voltage victory in this particular map. So it was an important game for them. I believe this is going to move them up further. High Voltage chicken. Will the push be enough to get them into final position? And well, we are going to find that out in a few short moments. I guess considering we Тэд багаараа 1454 дэмэжийг үзүүлсэн 7 elimination point-тэй 22 point-ийг нөхөө map дээр суулгаж авсан. За тэгээд overall rank бид нар тарагдахгүй нууцлагдсан байгаа та бүхэн харж байгаа. I mean, this is their time to shine, right? They're gonna keep that suspense lingering around, which means overall standing for you guys. Одоо жоохон яа. Фан аяа лээ дуу тавьчих юм. Ямар тондөр бүжиглэх эсвэл ямар дуу дуулах вэ? All coming down to that final game, Johnny. Not a lot of points now. IQ нэр үнэн сүлээд IQ-тэй тоглож байна. Яана гэнэ. Түрүүний тоглолтод чи холбож яриад байна энийг. Түрүүний нэг ярангл map дээр бас цаадах чинь чулан дээр суузараа дуусныг ярьж байгаа юм. Just showing, living up to their name. All night гинэ. Үгийн сайн мэдгүй bro. All we had from the penultimate game. Right now, ladies and gentlemen, what we're gonna do is push for a shuttle break. We're gonna be right back. Үлэх хэрэггүй хаагч байдаг юм байна. Урсах нойлмос намайг биш урсах нойлмос хацартаагаа намайг заваа харсараа гацаа өглөө штэ гэж байна. Айк шууд хөөгдсөн байх уу ахиж хагдахгүй гинэ. Яа. Энэ хитэн олны Пакистанчууд ёстой ядаргаад юм аа. Атаархдаг юм уу? Яадаг юм дээгүүр яваа хитэн багуудынхаа хаврганд нь шүүг чигчих гээд ухаа өхөмрөг хөвтмөрүүд гинэ гиснээс жавхлан ээжийн чансан цайл сонсчвал дээрээ өнөрлөө дугдаачаад байгаа шүү анаа гинэ. Өвдөг цордлон мөлхөн өмнөө таарсныг устгана. Эн чин 5G өөдгүү дээрээс тэ дэлхийн төлөг 2 гинэ. Төлөг гинэ. Ямар гоо шүлэггүй амгалан баярд орж намжим.
IQ Cryptox-аа артаж байгаа гинэ. Хатах. Яа. Манайхан яаж юм хөвжөлтэй чаддаг байна. Энэ хооронд юу яачих вэ? Ганц доо сонсоод жоохон сэрчээдэх үү? Энэ яадын. Энэ overall rank бид нар дугаасаа хаагдахгүй байгаа юм чи энэ хэдэн багийн сурчлагаа явуулчлаа. Оо. Амрагийн оолайтыг ганц сонсч яад дээ. IQ хараа муу чи хатуу гинэ. I just want to say one name. Крипtoч нь гарахтаа сугны үсээ үлдээсэн гэсэн биздээ сугандаа IQ-тэй тамирчин байсан үнэн шүү гинэ. Энэ хэдэн бүжгийн Монголд байдаг минти айнуудад ялангуяа амраа үнэндээ гоё шигтгэж шиг байж чаддаг шүү. Тэгэл нэг их шиг юм ороод ирэх юм аа. Их шиг залуу ороод ирэх юм аа. Шүтдэг шүү дээ ибн амраа гинэ. Энд чинь харин хэрүүл байхгүй сайхан байна гэнэ төшөө. Энэ минтэд ордог хүүхнүүд мөн байна уу манайхан гэж. За статарт авруулал донейт зочих юм явуулаа гинэ. Гэтэ манай лайвстрим дээр хэрүүл хийдэг хүмүүс байдгүй штэ. Энэ гэтээ нэг гоё бүжгэлчмөр гоё дууш тахилт нь л гоё болохоос. As we take a look at the other players, Jane also just going all out, 5 eliminations, T2K. They're all Нэнэгийн чинь донодос чимэн гоё дэглээ. They also want to just try and push themselves into the global championships with already, IHC Godlike Stalwart and Aegon I qualified. Maybe they have that sliver of chance. But Alex Gaming were they nearby competitors. I mean, they were holding off themselves for so well for so long, but then that split, that open split, could understand for all the good reasons, but eventually kind of turned out to be their Achilles heels, got picked off as нөгөө нэг дууч юу гэдэлээ. Хайлчсан baby baby. but IQ, his lad was just phenomenal in his survival skills. Baby baby биш үлээ. Would have loved to see him be a Энэ минь бол гоё солиод тааш. Би нэг ийм энэ харгийн амьд амар дуртай. There are multiple pathways you can take to secure points, especially when you know that you're the last player remaining. You don't have your teammates available. You know that you getting eliminated is imminent. You're gonna try your level best to secure whatever points possible. And that part of that. Яа, энэ дрифтинг спорт ч гэсэн нэрээ
Дрифти хав нарын тэмцээнийг дагалгасгүй үздэг байлаа шүү дээ. Хүү далаа. Юу. Sky Resort. Нөгөө нэг юуны энэ дрифт спортын нэг эмэгтэй тамирчин байдаг хин гэдэг байлаа да. Тэр хүүхний чи хараалцах. Crowner. Зургийн crowner нэг туулын ирэг дээр шорон дээр ингээд иргэж ийлээ шүү дээ. Хойно өгтөгчтэй машинаар солиорж байгаа гэсэн. За манайх юу болж байна? Ватаагүй байх шүү. Хурдны зам дээр клип энтер хийсэн. Сүртэй. Хажуугаар нь пикапууд яваад байна уу? За жаахан зар хэдэлээ хөгжилдэг лөө. Одоо тоглолтоо ор хэдэ сүүлийн мэп хэдэлээ гоё урам зоригтойгоор. Хүлэн авч үзэцгээе. Сүүлийн мэп ингээд л сүүгтэй чемпионшип дуусчих жоох юм уу те? Энэ хүрээд үү? Өөрийнхөө танаг тэмцээн байна уу байхгүй бол бүтэн эмо өдрүүд өнгөрөхөндөө гинэ. Энэ дуг ойлгоход арай л ухаантай даншин үнзэг нэ одоо. Sorry. Ойлгох годууг нь тавьсан боллоо юм уу? Мөнзөг уучлж өршөө юм уу? At this very junction, how many points could have been there? Is it some 10-20 points? Сүүлийн мэфтер одоо тэгээд ямар таамгаач твшүүлнэ гэх юм бэлээ. Орол ранкаач харахгүй байгаа. Одоо тэгээд нойроос ригмээр байвал усан үзмийн фанта гал шүү гинэ. Гэтэ тунгаа хэтрүүлээд дугтаачихв. Даруулгын зочин хям гиснээс анаа удаан сууж байгаа хүн хөлний массаж бас чилээ гарахад зүгээр шүү. Гэхдээ цэвэрхэн гартаа гараа угаасан хүн байх хэрэгтэй гэх. Мөнгөртөн. I think I do agree with you. It should be less than 15 as well. Also less than 15 also means less than 20, so I would have won either way. But it's Miramar happening next. Yes. And it's kind of really tricky because honestly DRS have had really good games in Miramar, especially with their rotations being so exceptional. Kind of have adapted that. Модиарасаа л ярьж байна наяр. Initially I think back in the days the OG days where something that C9 were really pulling off. Don't know where they are. Та нар нэр юу нэг юм ажиглаж байгаа юу? Нөгөө MCC-ийн төмний ундааны за төмний чахууд MCC-ийн ундааны усан үзмийн амт нь яагаад тийм өөр болцсон бэ?
Усан үзмийн чирнэлийн өнгөн ягаад алга болоод хөрөн улаан өнгөтэй болцсон бэ? Амт нь бас ягаад яг найруулсан юу нөгөө нэг усан найруулдаг ууттай ундаа болгож уудаг, орлуулж уудаг бид нар. Тэр юу гэдэг вэ? Тим амттай болцсон бэ? Усан үзмийн фантанд дуусгүй байсан тэр хөрөн өнгөтэй болсоос нэг л удаа амсаал тэгэл дахиад тэр хөрөн өнгөтэй усан үзмийн ундааг уугаагүй. Ямар орцоод эднэр хасцсан бол тоо ёо. Тэ сиропны амттай болцсон бэ тэр усан үзмийн ундаа. Сироп амар их найруулж өгдөг байлаа шүү дээ. Манай өвөө эмээс ундааны оронд хулигддаг байсан баг л та бэдрэг ундаа. Ингээл найруулал ундаа гээл нөгөөтгийг нь уугаал. Буцлааг ус мусанд нөгөөтгийг найруулал. Фантаны PMG-ийн лоббигоос олж байгаа хаг нэ. Миний хамгийн удаан дагсан стример Мэндэн гейминг бэдийн 3 жил тэгэд би 2 хоноо л топ болж ирсэн. Одоо бол топ алдаагүй байдаг. Мөнзөө дээр топ болохгүй уйлмаар гинэ. Харин тийм одоо Тэмүүлэнгийн аав байна. Өшөө топ болоогүй хингүүд байгаалаа. Манай сайн одоо нөгөө топын топ болцсон байх хүмүүс дундаас 100 төгрөг байдгаас одоо 400 болсон байлээ гинэ. Сиропо. Энэ контгийн улаан нь ерөөсөө дэлгүүртээ худалдахдаггүй юм тий. Контгийн улааныг чигдэл голоо зогоодог байлаа штэ. Улаан самартай улаанд нь ста дуртай гэж үл юм. Цэнхрэн мух амттай тийм аа. Кратны усан сироп нариулж уудаг байсан штэ гинэ би юмцэр. Би байна нариука. Жарын унда 80 гөхий гэдэг амьдралаар л амьдарч ялаш 10 жил байхтай. Түү чорт 64 нь олдохгүй. Нэг 10 20 төгрөгөд хаанаас олдог гэсэн юм бол ээж авийн хуцны карманаас ордог байсан юм уу? Хүн өгдөг байсан юм уу? Тэгэл анги дээр ирээл завсарлагаан болоод тараал ангийнхантайгаа хэд 10 20 30 төгрөг нийлүүлээл нэг ганц көөх явал болохгүй бол хуваагаал. 60-ийнхаа ундаг дамжуулж угаад л. Амгалан баяр доош намжин би топ болж үзмээр гинэ. Хүү баруунд сиропыг угаалгын унтганд ашигладаг шүү. Болгоомж таараа хүмүүсийг үнэн шүү гинэ. 50 төгрөгийн нэрээс одоо 200 гэж байна хаа гинэ. Би мөрөөдгөж болсон топ болохоо хаахаа гинэ. Нэг тийм яриа байдаг штэ улаан контент шиг гинэ таалах болох юмсан гэж. Үгүй харин тийм. Сахарын ноён л янзын 13-ыг тосоор зуурж байгаа л сахарын ноёноо хийгээл пүүл гинэ. 100-ын гөөхө 500 болсон байлээ гинэ. Нэр тийм л юм мэдчихсэн. Диско гэж бичин. Одоо дэлгүүрүүд заримдаа байд юм билээ штэ. Диско ч бас нэг хэсэг ёо. Диско итгэл хамгийн гоё амттан байдаг лээ. Би 4-р ангитай ингээд нэг гахаа авдартаад интэл ингээд битүү хавтаад тэгээд халуураад тэгээд өндөр халуунаг би дааж чаддгүй нөгөө өндөр халуурахаар шууд таталдаг. Тэгээд татаж матаад алингаа алдаад нүд амч ингэж мингээд уруул амч ингээд гар үлэн ингээд төрөн мөчин чангад татаад тэгээд гайгүй болол ээж аав сэтгэлсэн наамрал за одоо миний хүү юу идэх вэ яах вэ гэхтэл ганц олцсон боломж гэж бодоод диско IT гэж хэлж байгаа юм чи. Тэгэл манай дүүг дэлгүүр явуулаад диско ч тэр үед одоо хідэн дөрөв байсан юм бол 400 ид мэдээсэн үү. Авчруулаад ганцаараа бүтэн дискотой найрлал. Би хизээ топ болох вэ гэж нариук харин бол I don't know. Candy чихэр гоё. Candy ч бас сая гараад ирсэн байна Тэмүүлэнгийн аава. Асуусан чи ширхэг хід гिचвэ. Нөгөө Candy ч гараад ирсэн байлаа цагаан цатай янз бүрийн жимсний зурагтай өнгөтэй. Хүслийн кола 700 төгрөг байсан гэд боттоо одоо 1700 гişиг арай Coca-Cola-гийн цахил яах гэж таныг нэ. Эбо Candy тийм Эбо Candy гэж чихэр. Тийм юм лэдчихлээ та. Диско бичин тэгээ бас байхгүй болсон тий. Одоо нэг жил 2 жил өмнө би диско бичнийг дэлгүүр тахтанд харж байсан. Тэгээд авч идэж үзсэн. Одоо яг бага насндаа идчихсэн шиг тийм гоё амттай санагдахгүй зүгээр л нэг хавчууртай бичин шиг амттай санагдсан. Та хэд ямар амир эрт үе юм мэддэг юм манай ах нар яриад байдаг зүйлс байна гинэадах. За ашигаш. Бацаан байхад ундаа заримны цехийн урд үнждэг байсан штэ. Байрныхаа бацаануудыг ирвэл дээрэн дэх найр хоёрын дундаас зайрмагтай ундаатай болдог байлаа л гэж. Чи хизээч болох. Уурлаж биш ухааруулж хэлэх хэрэгтэй шүү. Учир нь
Мөндөр биш зөөлөн борол цэцгийн усалдаг юм шүү. Уурлуулагч хүнлүүгээ далаахаас өмнө уурлуугаа далааж наматхан чухлаа гэсэн байна. Шүгэлдэг бөөргийн гаа олоод гинэ. Нөгөө гаа юу? Majority of the credit of Бид нар яриа л байл сте амар их дурсамж гоё юм яриа л ахаар байна. teams from Nepal actually improving quite significantly over a very short period of time. The run that high voltage Паз автоосанд өглөө хар өрөөр 7:30 угаасаа л харанхуй тэгээл автоосын бодол дээр автоос олоо хөлдөж өгөхгүй л тэгээл автоосныхаа гэрлийг танихал паз автоос чинь дээр нэг улаан юм улбар шоронгийн 3 гэрэлтэй. Тэгээл мөн байна гэл. it wasn't even the favorites Тэгээл чихээ сууж байгаа. who entered. Амьсгалыг цаав ингээл цээж шахагдаал ингээл амьсгал ингээл төрсөл цээж шахагдаал өгөхийн даван дээр сургууль хаажуудлын буудал дээр буугаал. They are just going to destroy everyone. They were struggling. Тийм амар алаантай байлаа штэ. To be fair, teams Паз played автоос really well because they явдаг played байсан. well right Наваа now. дөрөвдүгээр They юм have тахт. been on a recovery phase. High voltage shattered every single barrier that was there in front of them. 50 онд тоглодог болоо та арай бойлол топ болохгүй группээс хаснаа гинэ. That is how they won. So it was quite interesting for me. Би Монгол багийн саруул IJL тэтгэдэг зориг гинэ. All of a sudden went from a top 14-ны 3 шигтэй чав гоё байлаа. Ясын хаглаа гинэ. RS and that looked really. Уутын долоогоод гээж ахаа. Тэмүүлэнгээ аваа. Уутын ингээд идэд дуусчаад ингээ уутын эргүүл чааж ингээд уутын долоод гэсэн. Часгис явдтай тэтгэдэр муухай хортой л юм байсан л та тэр муу хужаагийн чав бол A little bit more impressive of the teams of Nepal to see how they have sort of figured out their own play style, or a play style that sort of defines their region in its whole. As we say for the region. дарханд шар улаан автобус явдаг байсан хамгийн хойно ойгоод л явах дуртай ажиллээ гинэ. Би бол паз автоосанд л амар суудаг гэсэн чихэлтэй л. Автобусны дотор биш хартал зүгдэж явдаг байлаа да гинэ. Эртний мөг байсаглаа. Хартлаас нь зүгдээд явж идэг ээ. We were all there. Shadow was there on the desk. Автобусны харталт яваад. The boys were there during that. Яа, тэгэл тэр үед чинь одооных шиг ямар картер үлчдэг байсан биш кондуктортай. We did discuss as to how it was a transition, a passing of a baton from Bablu to I8, and I8 are definitely doing really well for themselves. That is one Ер нь хаях юм олддгүй штэ. Тэр чавнаас уутын хүртэл зажилдаг л. for against I8. Тэгээд тэрийг л яриад байна л да. Been have their own renaissance phase as well, right? Because after crypto left, like IQ had to come in, and then even Одоо ч би жоохон махт ингээд нөгөө 2 гөөхийг гэрт идэж жагаад 2 гөөхийг ингээд дүүтэй гэж ил ахтаага идэх болтын ингээд тавгнаас аваад бовноос амнаас аваад тэгээд би нөгөө 2 гөөхийг ингээд ширээн дээр тэнцэл үзэж жагаад арай уртыг авч ирсэн байхгүй юу гэсэн чинь манай ястай нэг юм үзээгөө зантай гэж юмш нэг сэтгэлэн цаатааг өгөөжстай нэг юм үзээгөө хүний зангийн байдгийн адилхан гөөхийгээс наа чи нэг сая өдрийн илээ илээгээд яадаг ингээл нэг амар загнуулж ирсэн. Одоо ингээд манай хүүхдүүдээс яг тийм илэрдэг байхгүй юу? Үгүй энэр л 2 бох авчлаа. Үгүй надаа 1 бох дутуу өгчлээ гэл. Яг тийм хүүхдийн сэтгэлээ яг тийм л гэдэг шүү. remember in Pakistan, they were one of those teams that were kind of in that middle order, and suddenly now this Автосоос бууггүй зүтгэж байсан чинь 2 ахын мөрөнд хавчуулагдаад буцаач суугаад хичээлээ тасалж яснаа бодохоор л бүр илэг хөшдөн штэ. Тэгээд автос нэг кондуктор гэж нэг амар нэ одоо кондуктор чинь амар штэ одоо энэ хүмүүст бол нэг домог мэтэл сонсогдох кондукторт яа мөнгөө нэхүүлэх мөнгөнд дутуу байвал зодуулах чимхүүлэх бурхан минь зүүдэн дарамаар анаа. Гэтэ автосны кондуктор анаа амар ганган байдаг гэсэн манайх мэднэ амар юм алт монет ингээл монетын үзэцэн гинж минж зүүцэн тэгэл хүсмсээ ингээл шармаа буц хүсээ ингээл дээрээ оолж байгаа. Богц ажилтсан яг л хошин шиг дараадаг шиг анаа нэрх байдаг гэсэн. top 6, but I felt this could be that second chance. Сүүлийн мапыг үлээсээр хүүхэд насндаа очтгол юм байна гинэ. Харин тийм айгүй гоё иш надад та чи битэрс эртний юм яриад байх юм. Би тэр хүүхдэд болтой гинэ. Атаха тэнэгтэн нэзтэй. Тэр үеийн PUBG чинь контонэд эмулятор DVD 300 юм байлаа шүү. Хурган дэлхийн авраг эдэртэй бас Super Mario Bros тухайн үеийн л тренд гинэ. Тэр үеийн энэ тоглоомнуудаас би нөгөө юун дээр байдаг. Instead of trying to take Тэр одоо компьютер дээр байдаг юу биш ээ. that is
where Magnus. Now look at them, how good they are, right? Контр биштэй. Контра гэдэг лөө. They're coming in, and you'll be like, Буугаал, буудалцаж яваал, бууныхаа сумыг шүршдэг болгоол, олон төрлөөр бууддаг буу аваад л тэгээл унгаал ингээл нэг иргэдийг өр яваал ус руу ороод үсрээл гараад идэг тийм тоглоом тоглодог байсан. Дэсэрдэг чихэр дэлбэрдэг сум даанч гоё дэсэрсэн үеиг нэ. Сеганых хэлээ тэр нэрээ. 300 тоглоом сайхан байжээ гинэ. Тэгээ би нөгөө ундааны бүглээнүүдийг тэгээ 100-ийнхаа 60-ийнхаа ундааны бүглэл 80-ийнхаа ундааны бүглээнүүдийг аваад ингээд алхаар тавтаад эсвэл чулоогоор зохиож ингээд хавтгаалаад тэгээд нөгөө ханд ингээд ойлгоод тэгээд буусныг ингээд төөлж авдаг чинь тэр одоо заастаг мөнгөдөг гэдэг байлуу. Тийм тоглоом их тоглодог ус. Йоо, карма мармагаар ингээд дүүрэн ундааны бүглээнүүд сар хэлдэг байна. Тэг контра гэдэг тийм. Хамгийн их нь Sega Mega байла цагийн 400 төгрөг контра гэдэг чинь Sega нэг нэ. Хотод оюутан байхдаа микроны хамгийн хойно норд суугаад унтсаар хагаад мөнгө өгөлгөө хэл дуудаа бууж байсан даа. Fantasy leaderboard гинэ. За. Яша дахаал Баярбат мишиг дорж Angela Matthews, Erika Hack гинэ. ladies and gentlemen, a little bit of a break as we have the fantasy leaderboard right in front of us. Riyasha Dahal, she's won it all. I mean, the team she selected. Бүглөө тэх гэдэг л. За тийм. Quite a lot of elimination. Танк тодож найзандаа хонож өнжиж явдаг байлаа штэ гинэ. Бүглөө тэх гэдэг штэ. Бүглөө пэдэн гэдэг штэ. Мөнгөдөг гэж бас байдаг гэсэн. Одоо нөгөө дээр үеийн мөнгнүүдийн 1.5-ын зоосмоос үгүй мөнгө задгаа мөнгө 20 мөнгө 30 мөнгө гэсэн тийм нэг хөнгөн цагаан мөнгнүүд байдаг ус. Тэр мөнгөөр чинь тоглоод тэгээд нэг төгрөгийнх нь юм шар зузаан зоос байдаг ус. Тэгээд тэрийг нь болохоор хідээрч бутлаж задлаж авдаг байлаа да. Ангуудаа зунд Чингис хаан тухайн юм PUBG-гийн MVP гэж жил болгон авч монголчууд жил алгацахгүй аваргадаг байсан гэж бодохоор e-sport Монгол хөчгөөс ч өөр яхаа л дээ гинэ. Чихрийн цаас тоон мэдгэдгээ болсон задгаа мөнгө хоёроор л өссөн дөө гинэ. Үнзүү чи манай үеийн биш үгнэ бимцран тааж гин. За эхэллэг нь бочвол бааны. За эхэллээ хэдэлээ. Дурсамжаа түрээнд нь орхидаа гэдэг хэсэг хугацаанд гэсэн хэдэлээ гоё дурсамж яриад гоё ялла шүү дээ тий. I think for me, I'm just gonna go with Matt. I think, yeah, why not? It's just fair to the teams that are. Гүйдэг матыг мэдгүй ядیں۔ Гүйдэг мат гэж гудамжд жигэндээ гудамжнд тоглодог бол шүү дээ. Their stats on Miramar have За. Miramar хамгийн сүүлийн map 5 таймаар л but let's see what is gonna happen, ladies and gentlemen. The last game just of the day, but Junkyard-аас Ladrid лера чиглэлтэй онгоцны нислэг өнгөрч байна. Indeed it is. And what a privilege to be on the desk right now. Brothers just making it. And now, Johnny, this flight path is Дууг төрдөг чинь бас мэдэн шүү дээ. Ингээд төмөр уцаар дугуугаа төрдөг нэг юу хийчээд any heart attacks. явдаг. Цагаар. Certainly sparing them. This time I hope the PUBG gods Map дивэрээр сордэж байгаа ирэх боломж байна уу гэнэ. Ястаа хэлж мэдгүй нааха худлаа юм ерөөсөө ярмааргүй. Одоо зүгээр хараалаа өөрөөр ингээ хараал цочгол үлдлээ. win. But right now, the first thoughts in our mind are DRS going to change their drop location? Are they going to be drop contested by any of these teams? That is what I'm concerned about. well, let's see. I mean, all the eyes are right now just gonna be focused in on two names in particular. In fact, three. Ухэгч. It's gonna be DRS, I8. Where is Godlike Starwood right now? Oh, do you see them headed towards Hacienda del Petron, quite close to the players of DRS? Imagine Fixes, these two teams clash right at the beginning. Oh. What if Elementrix just spoils God like Тэгцэг чинь гээл цочгол үлдлээ. That is also a possibility. Yes. And I would love to see that happen. But at the Канкэ same time, тийшүүр байхгүй. За, Trent үгэл Divorce-та босон Divorce-ing Eastern Octane Jane өгсөн. nobody's friend anymore Nurse Doros нь явж байгаа. that you have. But right now, T2K in real close contention with the Nurse and East has already been taken down. Jane
fighting with life and death, just trying to keep him. East-ийг дуусгаад авсан T2K. Jennifer's Blood. Like a pack of hyenas needs some teammates with him so that he can push through. But the big question is Doc Trent үгэлэн Jane дээр knockdown өгсөн. Doc 922 comes in rescue, comes in aid, and now suddenly East might just would have dreamt of getting revived, but seems like he's already been taken down. Jane-ийг high ground дээр knockdown өгсөн байгаа Diverse. Яа, Miramar Mafia-ийн тулаа 1 минутын 2 минут өнгөж болж байгаа Diverse Trent гэлдэ байлж ингэж одоо юу гэсэн үг вэ? So it is going to be a 3v3 fight from here on out. It's not going to be an easy one. It's the extreme early stages of the game. I mean, what the Jane дуусах килт гэж нүүрсэд чичиж байгаа. Дуусгаад авсан Doc. come out on top of that situation. Nerzet securing the finish. So that's an even trade between the two teams. At this point, DE Warriors, we know how good they are in this particular map, and the way this circle has really formed could really favor the players of IHC, who apparently have changed their drop location back to their good old days, heading off to El Azhar, and are in real close proximity to Team Magnus. And Team Magnus, from what we know, at this point, they're not going to shy away. But for DRS, they're also going to enjoy the circle. ZDRS IC demo. Just crack their heads За тэнд ямар ч байсан буудалтад явагдсан да. weird rotations that they've been pulling off, which has really worked out for them though. But you never know. We've seen circles that can absolutely crush even the best of their IGLs. A little bit of replay of what really happened in the very beginning. Just trying to show himself up while Одоо зүгээр алдаад байгаа зөв шийдвэр гарсан байж та Diverse гэсэн байна. Uzi can be in those closer ranges and Map хот болсон бахаа л гэж одоо та. just trying to get a little better on those Манус спортын дамж IC demo дээр тоолгоонд shot өгөөд амжлаа demo rotation нэрсэн суулгах нэ. happiness was clearly short-lived because right after Doc just comes in and gets that knock. But this is what I was talking about. Demo in a whole world of trouble as Snake Strength to kill-ийн rig дээр knockdown өгсөн дуусаж killдэж авсан Diverse 2 kill. to be taking them down one after one. Нүүрсэд Legend дээр knockdown өгсөн. In tatters, Johnny. Well, yeah, hopes and dreams slipping from the hand slowly and steadily. But it is not over until it's over. Even if it's just one last player surviving, that individual can manage to make it to the Demo Manus спортын дамж шахаад орж ирж байна Junkyardаас. next stage of the competitive season of this year. But on the other side on our screens, in fact, we do have the players of IHC. We saw them getting hunted down. Not them, but one individual from the side of IHC we saw getting hunted down by the players of Magnus. It's going to be quite interesting to see if Magnus actually do. Хаагаа наад нөхөр чинь хөвтцэн гой шааж байна шүү дээ. Яаж талаад ангинэ. Magnus at this point, Хөвттэй ш Магнусынхан. they'll not Finisher хөвтж байгаа шүү дээ. twice before pushing in on IHC. But, for Demo guys ирээд аваад явсан. And ladies and gentlemen, if you're getting shocked, this is what $150,000 does to you, especially when that first position gets 40,000, and I think 28 for the second, and then 18. So $10,000 is a lot, and IHC would want that extra cash in the bank, and hence the retreat. Just trying to play this game as safely as possible. Just try to respect Үлдээлүүд the дуусах хэрэгтэй. Тэгэхгүй бол гитлээс уужиндаа л гэсэн маань бочвол вани. zone. Maybe that's when we can see them just going all out, showing their inner demons. But for now, I mean, IHC is just gonna try and Тэг нэг цаг 8 минут. wait for that perfect circle. Maybe just wait for that curveball to hit, and then make their next stride. See what that next stride is exactly is going to be. For now, I mean, again, we do move towards the play. Diverse-ын 3 kill point-тэй Trent kill-ийн 3 тамирчны нийтдэж авцсан. За гэхдээ багийн тоглож East-ийг алдсан. The viewers who missed out on what happened a few moments Энэ паз автус юм биш ба хаахаа гинэ. ago, drop dash happened. Мөнзөгийн автус гинэ. Заалайс. Is the last man looking to survive, secure the points for his team. But in a circle like this, Fixture, so we do have the zone quite center, just a little bit up north of Lava and Adita. In a zone like this, I think the early stages we usually do expect them to be quite quiet. We have had two Яа яа сүүлийн мафын тоглолт ингэж каст хийгээ сууж байгаа ч гэж. squad where, but still the lad did manage to
not going to continue any further. On the other side, though, I believe it is going to be the southern edge of the zone where a massive cluster is going to form, because we do see the players of QWERTY. За зон хаагдгаад 1 минут 30 секунд хугацаа үлдсэн байгаа. Is still towards Impala and Puerto Palacio, just split between the two location. Maptech still holding on to the city of Los Leones, and towards Chumacera is where the UF have position. So 4 different teams towards the southern half of the zone. If the shift is not upon them, if the zone just moves up north towards Hacienda del Patron, then I think there's going to be a lot of chaos towards that half of the map. I mean, there are chances. God-like style ордог хэлэнтрсэн баруун талын high ground дээрээс rotation. Shown inclination going towards La Bendita. Yeah. And Монгол Бааны кастер хийн нэстэй гэсэн байна. Хийх хэлэлгүй дээ. realize is that this is the perfect time, you know, the Orange артлаас action spray-гоо татварсан. but action Дахиад Orange spray топ суглаад авчиж байгаа маань God-like style ордог хэлэнтрсэн Orange суулж багийн ихний hit point-ыг багтаа авчирсан. godlike Starwood making good work out of the one player of Team Elementrix, and seems like we're getting to see the good old action back in action. And now godlike Starwood, they've got to make their way in, but the path is going to be arduous because you've got the Good luck, Nipolis. Team Elementrix right We support you like our team. We support you like our team. I will be happy to see world champion team from Nepal гинэ. Хүүхэрт нь одоо энэ хүн солиорч эхэллээ. Like Starwood again with the trophy on the line. Диорас This is proving out to be Дарил Soldiers гэж байна шүү дээ. in situation like these. Дарил Both Soldiers. these teams would just prefer to Жинхэнэ цэргүүд амар. the players remaining now counter go down. Жинхэнэ цэргүүд хизээч мөрлөгдөггүй. But right now the map is completely quiet. Kyante from the side of DRS, it seems like has pointed out few of the players from the side of Quantum Rage. Los Leones-ийн артлын high ground plays on San Martin Los Leones хоёрын хоорондох зайн дээр. Plays on the center. That is going to be a fight that DRS will have to win. No matter what the cause, they will have to win that collision against Quantum Rage, who are going to be chasing them down in a few moments. Now, Quantum Rage is one of those teams that, you know, was one of the most consistent teams in Pakistan. They did not win. Байгалийн ихний дроп нь Guaza AR-ын түргэн хар магазин 3-ын малгай And as a result of which, they earned their sweet хантаац into the S championship. дуулах хантаац за 70-60 шиг Adrenaline Range ханд буусан байдаг шүү. Take a lot of experience out of this particular lobby, but as things are, you know, teams are just kind of trying to get as much as good position, like the center spots, and high voltage have taken a really sweet one. Aegon 8 off our Диораас нөхөд өгөөч амжилт хаахаа гинэ. Яа, одоо манайхан ч бүр үнэхээр бас те. Үнэхээр all about that stalling game, because of course you would have expected teams go all out, but that's not going to happen right now. We all know it has come down to that final game. It just could be anybody's. DRS, godlike Starwood maybe could have a little bit of Quantum Rage тантай нартлаад Divorce нүүрсэд инфо авсан. is between two of these teams, and if DRS get eliminated early on, if godlike Starwood get a chicken dinner with decent amount of finishes, then that could be lights out for DRS. But again, kudos to these lads. I'm pretty sure they have earned that golden ticket. Стад ордогын чиг гэх юм Divorce-ын дээр гарч ирнэ л гэт. That is that bigger prize that I've been talking. Of course, being $40,000 richer will also help in their endeavors. Yeah. And I wish I was playing. It would have been so much easier to buy a car right now. I mean, Уус аврал ранг харуулахгүй нууцлсан тэгэхээр одоо бид нарт айгүй хэцүү болчихж байгаа маа. and in the team, well, I We really do have a team. yes, Mike Bleeders. We Yeah. do have a team called Mike Bleeders, and well, the credit usually goes to Ocean. Yeah. I was the one who coined the term though. Мо but, төлөг гихтлээд for all the wrong reasons. өнгөрөх юм байна л та гинэ улам мартааш нэмж. I mean, imagine Mike Bleeders in a tournament. What would happen? We would just be pushing like headless snakes, whereas Ocean, he's just gonna try and get an Instagram reel for himself, completely aloof from the team, and Aranch Dai
He would well be like, guys, why did you go and No, buy Darvis Holders. try to This get is across the bar?" Darvis Snakes. Yeah, that is going to be the strategy, the usual one that we would go Дээрээс for. нь чиг Right? хагдаад байна Who's даа going гинэ. to be costing? Далтаас Oh, харж we got байна one хаха. hero, even blotter. Graveyard. People who can take this and just carry on. High voltage plays in the center. Oh yeah, bias casting. 101. За Самартын руу татсан Godlike Style Hard-ын play zone in center дээр high ground дээр гоё position байна. With ourselves, to be honest, the zone has shifted towards San Martin. I know. Very Darvis Holders хаана явна? За хасаны патрон дэнсер rotation-ыг л орж ирж байгаа юм байна л да. Тэд нар чинь. You know the gods, I mean, they are real. Oh. At this point, Энэ хоёр бүр сэтгэл санаа руу наж өглөө. having that high ground advantage, they can Тэг орж жоохон өвдгөө. goes towards the south. It could be a different story, but Coast, what? Spotting out. Цоолчгож болдгоо юм байна гинэ. Praveen, does he realize? Has got that suppressor, and hence that little bit of stealth. And with Mini at that long range, you can just feel you having a haircut, having no idea who's the barber. But for now, take on I8. Одоо скала дээрээс хоорондоо алалцсан гэсэн байна. Where do they, proceed from around here? Because this Одоо идэж мөр байлдаж өгөхгүй нэ. Бүр эсрэгээрээ хурдан байлдах юм болов гэсэн чинь тийм баалга байна. watches around the peripheries. It's gonna be such a treacherous task as the Baron in real close proximity against the UF. This is gonna be TUF to the Mavtex дуусгаж Mavtex-ийн баг ихний kill point-ийг TUF game дээр хийж авсан. For them, though. I like the fact that you gave that haircut analogy as well, because literally by the thickness of the hair is how those shots missed. I was just curious. Ghost should have been able to connect those, but look at that. The Warriors have lost one of their own. Gravity. Бүгдээ салараад аж. My Хэлэр нүдээр олно гэж байдیں۔ Qwerty was the one who engaged that fight. Should be an easy one for them to close out as well, but on our screen, Maplex find themselves against players of TUF. Team Qwerty Gravity Magnus Zender knockdown. There. So, not really the opening or basically anything that they were looking for. TUF having the Мөнзөд дуусаа тилтрэх юм уу? Топ чаданда хилцэх юм гэнэ. at this point. IAC even stepping things up, but we have another fight amidst Strollin getting taken down. And now this is Manus Rod and Venom Legends. comes into it. Gangsta өрөө нөхөрсөн Fast Rise Sprout Gangsta нөхөрсөн Cabin нээлтрал хүмүүсийн дуусгаж Venom Legends Frag Boy-га алдсан Gangsta knockout-тайгаа Cabin Ribs-ээр тоглолт өргөжлөлнө. So much for his team. High voltage Jiggle TUF-ийн саад дээр knockdown өгсөн байсан Assassin дуусгаж киллдэж авсан. Team Qwerty Venom Magnus 2 дээр зориод аваад ирлээ. Станы замбрааг тоглолт үүсэж чинь дөө эдэрч. As T20 Qwerty know Divorce 3 киллдээ 16 дугаар бандер унсаа IC Sport-ын Divorce гэлэнэт тэгээд авчлаа. Одоо тэгээд юугаа ярьж хуухаа майжх юм бэ? spraying. Looks like a spray. That little Яа my gosh. but Kabin Бүр камера өгж байгаад will find каст хийчмээр сарчлаа. Dream. Magnus Sport 15 дээр 3 киллдээ хамгийн ихэнд Divorce-ыг унччих таах вэ? Their final game at that 15th spot. Oh my gosh. early exit. Something that you would not want in the last game of the day, but look at this. I love this fixes. Kavin, he's the last player surviving for his team. Venom Legends almost Venom Cabin ганцаар суулаа үлдсэн 3 kill point-тэй. and is smiling. That means he's enjoying his time that he has spent in the PMPL South Asia Championship. And hey, as long as Пакистаны they багууд have нэр үнэхээр амтгүй юм аа. will get better. Амттай амтгүй нь яах вэ? Divorce-ыг унчлаа 16 дээр. Playing at the highest stage, so he's pretty good. Хүний баг чиг идэж гин нутаг орноор нэг найр надаа манай баг харин эрт унаж гин голыг минь таслан хилж байна. Мөнх эрдэнэ гэж хүүхд чи харин яг миний төрлийн хүүхдээ нүггүй юу? This out loud and clear. Just wait for him in the next IC championship. But За, Trent Tucket Sandish за саад болсон тоглогчтой Sandish-ийг дуусгаад өгөх хэрэгтэй. afterlife, T2K 14 дугаар бандер нэг kill point-тай унж байна. not today. Message denied. As now T20 Qwerty have a next target right in front of them, and IT Sport нэмэх 13 kill point-тай чиг хийх юм бол now they have to
Хагийн найз минь топ донэт илгэн гэсэн. Tube Gaming Ticket-тэй 13 дөрөв өнөч 12 тимийн 44 долларч эртгэн зэрчэрч гинэ энэ чаар ашгүй. Дөнгөж 4 цааны шахаа явуулж эхлэж байхад баг тамирч дууслаа. 12 тимийн 43 тоглогч. Scarlet Mafia Ninja Quantum Rage Cyrus knockdown. Instead gets a little bit of respite, gets a finish out of Sirius. A shot knock it revive хийх гэж байгаа маань Precious Deadly Ground-аас spray өгсөн. Тэг бүр цааш явахыг удаан хүлээлээ. Тимэн цагаан үлийг тэндэн царталнаарлаа. Тэнгэрийн ягаан хаяг цав суудлан ширтлээ. Манайх явсангүй гинэ. Тэг бүр shot дээр knockdown өгч боломж Precious байсан уулалгаад оруулсан. Lucky for him, he does manage to walk away on the other side of the ridge and does manage to stay alive for a few extra seconds. But how long will Regicide survive? Quantum Rage explosion damage авч knockdown болсон. Still remaining. Yeta is going to regroup with B-Shawl. Стандартын топ Quantum Rage дуусгаж байна. Дээрс рүүл зөөж айци голлестер knockout. Энд ч та бүр алаан болж байна. Яа, юу болоод байгааг ч бүр сүлдээ мэдхээ байлаа. Regicide knockdown Elendrix-ийн тоглогчтой knockdown. Yeta та гүйцэгэд авчиж байгаа юм байна. Gravity Egonine Museum дээр нээдэр нок өгсөн. Ийм тэнд тулаан болж штэ. How does he know that they did that? I do not know. But while this fight was going on, DRS seemed to be Map-ын Baron Hershey Plank дээр гүйж харагдсан. За баас эндээс инфор 3x spray өглөө. Rules of IC Alexander knockout. DRS IC спорт хоорондоо тэрвэрлээд яа. Map Taxi Baron-ыг ноколж төглөө. Map Hershey Regicide knock-ыг ноколсон. distance of has that little bit of an elevation, helping him as in Knock-ыг дуусгасан volley. gets knocked over but misses. Not the Precious overland plays on the knockdown. edge and will eventually fall prey to the circle as Mabatex would Hershey Precious-ыг дуусгаж киллдэж авсан. and Precious is pretty much done for as T20 QWERTY in real close proximity to Aegon I8. One of their players, Gravity, is already knocked out. Team QWERTY багаараа 3 kill point-тай уртлаас нь Aegon I8 sport ирж байгаа Аршааг наалсан. Аршааг наалж явах явцдаа Aegon IQ-гаас 400 бой knockout авчлаа. As IQ delivers yet another blow. I mean, well, all this chaos is breaking out in other parts of the map. The Тавцны шахаа явагдаад ердөө 10 секундын хугацаатай. right on top of godlike stalwart, but we'll come back to that a little bit later as QWERTY is getting this IQ-гийн нээдэр нуужаа kill point. We have IQ going for the push. Wolverine knockdown-ыг Assassin өгж байна high voltage Outside the талаас. place of high voltage in the distance, and as soon as IQ realizes, all right, it was 12 тимийн 34 тоглож Cabin-ийн Domination-ийн 3 дахь kill point. IC DRS rules өдөр зөрүүлээд knockout-ыг өгсөн. I8 is all again a four-man roster grouped together, and their intentions are pretty clear. They have a minute and approximately 35 seconds remaining. They have to Regicide Buzz Scarlet-ийн тоглож нэмээд knockout. За IC Sport Play-ны гадна тал DRS rules өж дуусгаж байгаа юм байна. Map Hershey Regicide-ийн Ashot knockdown. Map-ийн артлаас Aegon I8 мөргөж орж ирлээ. Хэцүү юм болох нь дээ. My mind of what's happening. Somebody needs to push on. There's guarantee Quantum Rage тантан дээр knockdown. Map volley Aegon I8 UCM дээр knock. Regicide-ийн Buzz Map Apex дээр knock. Volley Aegon I8 UCM дээр knock. DRS Delta IC Sport-ийн хажуудлаараа ирсэн хартаа. Delta Rules өж байгаа guarantee knockout таага. Guarantee дээр revive их боломж нь машин амнаас ширлээд явна да хайгууд лэндээс. They're gonna do anything and everything it takes them to shut them down. But for now, DRS killer YT out in the open. What on earth is he doing? ICD модер Voltrax knockout-ыг өгсөн үү? IC Sport 3 киллтэй 12 дээр унаж байна. 11 тим 21 надад чи ёо би яг үйлэх нь яаж юм бэ? How does prop Aegon I8 Ghost knockout, Assassin Aegon I8 Blade knockout, DRS Delta explosion damage knock. that one particular moment Voltrax solo зөний гаднаас Delta Quantum Rage тантаан дуусгаж байна. Elendrix Special урталны явж исэн Voltrax Special дээр knock өгөх боломжтой гэсэн чинь Stalwart топ болж дуусгасан байдгийн. За Team QWERTY 3 киллтэй 11 дээр унж 10 тимийн 19 тоглогч Godlike Stalwart-ын 4 kill point-тэй. stalwart literally in the midst of everything.
With 4 eliminations secured and all 4 players still Action Regicide Noki болон Vaz-ыг олж харсан. majority of the competition around them and all they have to do Готлаг сталдордын плейсны центр дээр where they are хайргүй байна да. DRS-ын 4 гэлтэй 10 дээр онооч ашигүйтэй 9 тимийн 18 тоглож гой унсан. DRS гэж нөгөө яар чинь унсанд нь баг итгэж өгөхгүй байгаах. Too much to take a stop. Has managed to get another pick. Сүүлийн мэв DRS-ын бүр заяа нь хайчлаа. Do have that semblance of cover for themselves. But the next circle again. Зүгээр л бүгсийн ухаа дуусгачлаа сая болёо. Үнэхээр Plays in the Venom KB knockout, Venom Legends 4 гэлтэй 9 дээр онооч 8 тимийн 17 тоглож үлдсэн. Did in that previous game. Cannot repeat that. And godlike Tower have to get their A game on. Still at 4 finishes, so controlled, not really overstepping, but at the same time having as much vision, as much information collected. Look at all their players. Хаа Voltage сонирцохаас за тэр Topi mini single tap Jiggle дээр knockout-ыг өгсөн. Jiggle дуусгаж киллж авч байгаа Stellar Reaction Corner Mage 55-ыг олж орсон. За дээлээс Gaku явж байгаа топ болоод харсан байт юм. Gaku дээр spray очсон, damage очсон. Apex нокорсон байгаа юм байна. Hershey хүнээ барих боломж байхгүй. Mag Texas-ийн 6 elimination point-тэй явж ирсэн нөхөө Hershey ганцаараас хоолой үлдчихлээ. 8 teams, 14 players still alive. 8 IQ is going to be taken out, the last from his team. He gets eliminated. Stellar-ийн чигэнд жааруулах нэгд орох гэж байгаа л үү. Hershey Corner Mage Gaku дээр knockdown дуусгаж киллдэж авсан. Regicide 4 гэлтэй долоо дээр артлаас нь Corner Mage унж байгаа ма цантаа нь үлдсэн юм байна. 16, 11 players. Цантаа соолоо үлдсэн. Still left. Maplex is still there in the game, but everyone is just Elendrix-ын бишээ бол high voltage Malik-ыг дуусгаж киллж авсан 6 тимийн 17 үлдлээ. Assassin Elendrix-ын бишээ-ыг олж харсан. out. We just want to see what the team is up to, but for now, high voltage assassin. It should be an easy nade. Vishal gets up to Assassin болон Elendrix бишээ бол зооны гадна талаас орж ирж байгаа. exactly where they need to lob the utility and where they need to shoot, but he's still surviving. Gets up again, and now Praveen using the Бишээ-ыг дууссан high voltage. За ингээд Elendrix-ийн 6 гэлтэй нэг дээр онж Quantum Rage 5 дугаар байран дээр унаж байна. Quantum Rage багаараа 3 elimination point-тэй 4 тимийн 8 тамирчин Godlike Stellar Food-ын full squad-аараа Mabi Hershey дуусаж Mavtex 7 гэлтэй 4 дээр унаж байна. За ингээд 2 тимийн 6 тамирчин буюу High Voltage гэсэн бүтэн squad-аараа Godlike Stellar-ийн чиг идэх гэж байна. Skydite 2 гэлтэй 3 дээр унсан. High Voltage 2 талаас дэсэг Godlike Stellar-ийн за үнэхээр авраг юм байна дөө. Just about to claim it all. The ultimate glory, Sonny. Би Непалаар яриад байгаа модиараас миний үгийг сонсчих юм аа гэсэн байна. Godlike Tower making no mistake, instantly heading off for one as top Soft champion Godlike Stellar fire would try to deny their entry, try to take their existence, their souls out. And there's just Problem Moolанд өртсөн. they're burning to death. No, I mean not a lot. Burning to death гинэ. Side of high Шатаж voltage. өглөө гэж. Praveen, I guess, proving me wrong as he takes top down. Assassin дуусж байгаа юм болоо да. Assassin also Хитэд орчиж байгаа юм байна. 2v3 situation between these two teams 3-2 right now, but yes, godlike stalwart. Problem баруун талаар смогтын баруун талаар гараад гүйсэн. Less than the win in the very Problem дээр шотууд Pikaгийн шотууд очиж байгаа. things out with style, having the opposition pinned down in the dip right in front. Praveen out in the open. This is going to be an easy knock for Pika to score. Oh my gosh. Stellar Action High Voltage Problem-ыг дуусгасан. За ингээд дөрөвсрийн дуэлийг High Voltage Assassin хийх ёстой болно. Against the entire assassin, sorry, against Хайргүй да нэр үнэхэрийн одоо was knocked out. Action in the back line. би амар шоконд л орчлаа л да. Kind of very interesting because we don't see Pika being the one. Бицэн юм уу ч хүртлээ дэмжээд тэгээд. Closing it out, and there it is, ladies and gentlemen. Godlike Stellar Walking away Overall rank 1-р байраар баг South Asia Championship болж байгаа. of the PMPL South Asia Championship. But the question that remains is, does this make them the champion of South Asia? We don't see the Эднэр championship-ийн авраг болж чадсан уу гэдэг асуулт үлдлээ гэж шүү дээ. 2322 damage-ийг өгсөн 11 elimination point-тэй 26 total point-ыг авлаа. What have they pulled off at this point? Nothing short of a miracle. This time had to have Yeah. that run for their money. But have they made it to the pole position? Of course they've had, but have they walked Viewers харамсалтай with нэр that IT crown on sport their ч гэсэн. head? This time definitely had to, go through a lot. Дэлхийн аваргын эрхээ авсан баг ямар байдгийг харууллаа л гэж энэ C Ryzen
gonna make it. DRS managed to get 5 points out of that game. Амрит корбошок нэрсэн микрофон мөргөж энтрөө. running the numbers. 31 points, is it? Yeah, 31 points. 31 гэж шүү дээ. Now, 31 оноо. They have 26 in total. The difference before this game was, I believe, 13 points. 13? Was it? Yeah, I think it was 13 points. So, a little bit of apologies. I don't exactly remember which position PRS got eliminated on because I need placement points to make my calculation. But I know they had 5 eliminations in this game. But, ladies and gentlemen, I guess the numbers have been crunched. Championship champion. Woo! God like Stalwart. Amazing way, I guess, to close out the entire competition fixes. Yeah, literally. God like Stalwart-ын заатаж халуун баяр хүргэе. Sovtage Championship. Тэд аврагал чадлаа. Champions. Зя манайхан бүгд тэргээ reaction-аар давлгаалъя. God like Stalwart-ын таймштай. Халуун баяр хүргэе. Зүрхээр давлгаалчи. We will see them in the GC Та хэлээр нүдэд далаа байна гэнэ. tonight. It is gonna be godlike DRS-н дээр гарч чадсан л бол тэгэл бусд нь аль үндэ хамаа ёгч. that $40,000 prize pool. And I'm pretty sure we all know who the MVP is gonna be. Oh, yeah. $400. Look quite obvious. But, you know what? As you were talking about those heart attacks, yeah. Уга $40 Steve, this million гэж. four of these individuals like definitely put a lot of questions in our heads when there shouldn't have been any. Дэнэш хийгэрэ хаа гэх мөхч болсон жэсрүү. Авраг баг юм аргагүй л гэсэн байна. Тэмүүлингээ баяр үргээ гэсэн байна. 3 авраг авлаа л гэж би юмдаж алтууйг. And I guess the same thing happens in the South Asia Championship as well. They show up a little too casual, just rolling around, thinking it's a walk in the park, and well, turns out it was for them. Дээрээс үнэхээр бид эдэн бас хүсэл сонирхлыг хүсэл одоо тэр шивэнсэн юмнуудыг сонссон юм шиг сүүлийн 2 3 мафн дээр ямар сайн муу байлтваа гэж. Nobody's gonna stop them, and eventually they're gonna just succumb. But again, and #2finish $28,000 is where they're gonna. Батэрд нэх бол гоё шүү гэсэн байна. Ханга congratulations гэсэн болол мөгчөл санжсэн. Share like гэсэн байна. And just go, win. Шага майка congratulations одоо солирч. Congratulations guys гэсэн байна шүү. Godlike Stalwart have been Харахгүй километр чинь да одоо ч. not just one, numerous times. Одоо World Rank Stalwart нэг рүү дөгсөн байх таа л гэж баярхан хоёр. Suddenly just creating all that panic, forcing their fans to go on a mental breakdown. And then Одоо бид нар зөндөө олон асуулт энд үлдсэн байгаа. Хилээд TRS эцэг хүү ариун сүнсэн нэр юмнаас гэж нэмхэрдэн. region walk into the GC with a crown on their head and $40,000 richer, and even top with that extra $2,000, I'm pretty much sure is going to be in his bag. Completely well deserved action in those latter phases of the game. Really stepped up to the occasion and delivered when it mattered the most, but nothing taken away from Scry and Pika, because when it was much needed to get those position points, to clutch it out against those teams, every single point mattered, and every single member of Godlike Stalwart stood their grounds and ensured that this championship was theirs. I mean, think about it. Ямар амар уянгалт юм бэ? If fate wasn't, if things did not work out how they would have, in fact, how they did in this particular game, because the zone was constantly on top of Godlike Stalwart. Had it gone a bit south, I think we would have been declaring a different. Бүхэл оноонууд, бүхэл баг таймерчд яа. Crown руу өргөмжлөл явчихлаа. We do have the overall. За 24 мапд дараах байдлаар Map Taxi Sport 198 поинттэй 9 дугаар байран дээр Venom Legends, Quantum Rage on the 4th. Manus, Team QWERTY, Elendrix Team Tube, Quantum Rage, Regicide 1 2 3 4 5 за Пакистан бүсийн 5 баг 9 дугаар байраас хойших байрлал дээр байна. За Venom Legends 15 дугаар байран дээр, Elendrix 12 дугаар байран дээр, Map Taxi-ийн залуучууд 9 дугаар байрнаар 198 поинттэй. Зяада нөгөө overall rank харагдсан шүү дээ. Again, is one of those teams that at any given tournament that Map 9 тайртай маа гинэ. different region, they know how to qualify from there. Батэрд нөх бол үнэн дийлэх баг байхгүй юм байна нөө л гэж. I think it is just a little bit За does not really
Godlike Stallard 264 point буюу DRS-с даруй 8 оноогоор илүү чемпион болчлоо. 2 DRS, 3-т Skylights Gaming 231 pointтэй. Was the game changer, apparently. 4-т EG88 орчлоо шүү дээ. Ямар аттай юм бэ? 5-д Trent Kill, 6-д IC Sport 216 pointтэй, 7-д High Voltage, 8-д Divorce-ийн 201 pointтэй. Ой, би яг үйлээ. Gaming, Skylights, T2K, 3 of these teams making it Aegon I8. However, really putting Pakistan up there at the 4th spot, just 2 points shy from Skylights Gaming. What a tournament it was, but towards the end, it just came down to single digits difference, and 8 points is what DRS Gaming was separated by Godlike Starward. Eventually, who proved supreme. 120 eliminations, 144 position points, the highest chicken dinners. Godlike Starward made the last day theirs, made the championship theirs. But a huge comment goes out to, High Voltage even out there. Just 14 points shy. Could have also made it, but it's all right. Kudos to DE Warriors, and this is where my age-old dialogue of saying, they're all learners, not losers. Everybody has learned something out here. Everybody has, enjoyed themselves, put up a show for all you viewers. So, of course, applauses to that. What an evening it was when we were all thinking that it's going to be easy for DRS. And when they started things off like that, I really felt that maybe for Godlike Starward, the stars are not really favoring them. За ингээд 3 слот байгаа гэд тооцох юм болов л шүү дээ. DRS Gaming, Skylights, Trend Kill-ийн орох эрхээ авна. Aegon 88 угаасаа Пакистан бүсийн аврах учраас шууд PMG-сэд нэр нь орцсон байгаа. Бид нар өнөөдөр энэ T2K-ийн оронд байх баг тамирчид Divorce-ийн байх болов гэж. Брэм депресстэй. Quite an impressive run this man has had. As you were talking about the individuals from Godlike Starward, I mean, yes, they MVP Godlike Starward top 1036 damage, 36 elimination, 3954 эрүүл эмнийн үзлэмж үйлчлэгээ, 46 knockout, 7 хайчдад тоглолтоор энэхүү Softage Championship бүсийн MVP тоглогчоор шалгарч байна. Түүнд баяр хүрэх хэрэгтэй. DRS Gianti Divorce Dog Stallard Action Trend to Kill Sandish ITIC Trend to Kill Jane Trend to Kill Rick гэсэн тамирчид оролцож жагсаж байгаа л энэ 18 тамирчнаас 4 тамирч нь Монгол, 3 Trend to Kill-ийн 3 тоглож DRS-ийн Gianti eventually nobody did prevail supreme during the finals, but for now $40,000 гадна $2,000 экстра нэмэлт бонус мөн их хүсэндээ Divorce-ийг л гэж бидний хүсэл зорилго талаар болчлаа. They made it count, and even in that previous game of Irangel, where Godlike Starward eliminated DRS just to get eliminated later, kind of gave DRS that fight. За бид харах систем харлаа, үзэстэй мөзлийн аврал рангтайгаа танилцчлаа. Асуудал шийдэгдсэн. Spoiling that party for DRS. What a wholesome tournament was it, and Doc 922, nobody's gonna forget that 1v4 that he pulled off against High Voltage in securing that chicken dinner in the map of Miramar, but action бид магадгүй хитрхи их хүлээлттэй итгэл өгсөн, хитрхи их найдвар тавьсан байж байгаад ийм үр дүн дүрнгүүд нь одоо жишээ нь би жишээ нь ингэж амар юу депресс жагаах wherein for the first couple of days you're just sitting there wondering, all right, where is this guy, what happened to Action, is Action За тэгээ хамт байсан та бүхэнд бүгдэнд маш их баярлалаа. Бид дөрөв Монгол баг тамирчтай сэтгэл зүрхээрээ бүхэл оюун санаа бүх юмараа дэмжиж энэхүү Softage Championship-ийг өндөрлүүлж байна. Тэгээд дэлхийн аварт IC Godlike Starward 2 багийг л бид нар бүхэн дэмжих
ажилдаа үлдэж байна. Тэгээд хамт байсан бүх үзэгчдэд маш баярлалаа. Share хийсэнд маш баярлалаа. Тэгээд маш олон reaction дарсанд баярлсан шүү. Маш олон комментиг бичиж надтай санал бодлоо хуваалцахад баярлалаа. Маш олон donation илгээсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Хамт байдаг баярлалаа. Caster Munzo миний би энэхүү тоглолтыг та бүхэн тайлбарлан хүргээд дуусаж байна. Тэгээд одоо PMGC эхлэх хүртэл өчнө олон pro screen тэмцээнүүд явагдах бах. Тэр болгон дээр та бүхэндээ цаг алдгүй кастгийн тайлбар хүргэж та бүхэнтэйгээ хамтдаа холноо. Тэгээд бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Маргаашийн шин 7 хоногийнх нь ажил үйлсэд өндрөө сэнэр амжилтыг хүсэн өрөөгөөд энэ хүрээд лайв стрим өндөрлүүлж байна. Сайхан амарцгаагаарай бүгдээрээ. And they were just so incredible, high voltage as well. The teams from Nepal did so well in this particular competition. I guess it's time to hear from the players. Жохон анализ хийхгүй юм уу гэж үү? Анализ Quick day summary. хийх нэг тийм сэтгэл зүй одоо л яг нэг алга байна. Би ихтэй амар юм сонин шоконд орчлоо. Би хизэж ингэж сэтгэл санаар унаж ингэж байгаагүй. Амар их юм хүлээж бүр ингээл бүх юмараа дэмжээл ингээл явж идэл тоглолтууд дээр тэр бүх юм гарахгүй унаад ингээд ангууд ястаа сонин болт. Амгалан баяр давж намжин баяртай сайхан амраарай. Хэдүүлээ групп чатн дээрээ өөрсдийнхөө санаа бодлыг гэж анализ жоохон бичилцгүүдээ одохаа. Батбоян сайхан амраарай. Баярлалаа баяртай. Өдөр сайхан амарцгаарай. Магашхан ажилласан